гэж итгэнэ стач. Шудрагаас. Тийш. Баатар шангар бата бороо нэгэн газар хоороо. Битгий Сонс олон юм битгий. Самцгаа та бүхэнд Битгий Сонс подкастын 89 дахь дугаар яг одоо хүрч байна. За тэгээ манай үзэгчид сонсогчид сүүлийн үед нэлээд олон дугаараар бөмбөгдүүлж байгаа бах. Хэрвээ бөмбөгдүүлж амжаагүй байсан бол яг эдитинг хийгээд жавуудсан байж магадгүй. Нэлээд олон дугаарууд идэвхтэй хийж гин. За тэгээ бид бол саяхан одоо Аким гойг оруулсан. Одоо энэ дугаартаа одоо бид нэр те өөрсдийн одоо тайлбарлаж чадахгүй олон зүйлүүдийн талаар ярилцсан. За тэгээд өнөөдрийн манай зочин болоос бид нэр одоо өрсөндөө нэлээд баяртай байна. Манай комментэн дээр үзэгчдийн бас одоо санал дотор бас манай өнөөдрийн зочин явж исэн. Тэгээд ер нь бол тэрийг уншихад бол алидэ өрцөн байсан л да. Тэгээд та сонссон бах одоо саяын 2019 оны 8 сард Монголын одоо Монголын одоо хөвсгөлийн тайгаас Америк одоо Монголын хамтарсан экспедицийн олсон одоо 4 ваар олцсон тий. Тэгээ 3 нь одоо өрмөөр дүүрэн, нэг нь ингээд шар тосоор дүүрэн. Тэгээ 800 жилийн түүхтэй мөнх цэвдэг дотор хөлдөөд одоо хадгалагдсан тий. Тийм одоо олдврын тухай таад сонссон бах. За тэгвэл одоо манай өнөөдрийн зочин үндэсний музейн Эрдэм шинжилгээний төвийн дарга Баярсайхан ах маань ирсэн байна. За манай Баярсайхан ах маань бол одоо Монголын талаас тэр экспедицийн одоо удирдах албанд явж исэн гэж ойлгож болж байгаа тий. Тийм. За сайн байна уу та? Сайн байна уу. За. За сайхан урдж байна та. Сайхан урдж байна уу? Таны ажил төрөл сайн уу? Оо сайн. Одоо яг археологч хүний ажил хэзээс эхэлдэг вэ? Археологч хүний ажил ч одоо усны шуудтай хамтлаа эхлэв шүү дээ. Хөрс одоо гисгэр л юм. Дулаараа дэрхээр археологчд гадаа гараад нөгөө ийш хараад ажиллаа хийхэд офис ажил хийхэ байдаг гэж нөгөө байдаг тэр шиг дулаархаар монголчин нөгөө эртнээс уур амьсгалтай тэр яг археологийн ажлынх нь одоо сизон улирал нь маш богино. Тэгэхээр ерөнхийдөө л 3 сарын л одоо дэрчимтэй археологийн судалгааны хэрийн судалгааны ажил бол 3 сарын л ажил ерөнхийдөө байдаг. Тий. Та ажлын гараагаа яг хизэнээс эхэлж исэн бэ? Тэгээ яаж бас эхэлж исэн бэ? Би ер нь бол суур мэргэжил түүхч вэ. Ер нь Монгол Улсын сургуулийн түүхийн анги төгссөн. Тэгээ бүр анх төгсөхдөө бол бүр намтар судлалаар дипломын ажил бичээд ер нь тэм намтар судлаач түүх намтар судалдаг хүн болъё гэж ерөнхийдөө бодож л л. Тэгээ санамсаргүй ер нь археологи руу орсон маш санамсаргүй. Би 1-р курст нөгөө түүхийн ангийнхан чинь дадлага гэж хэрээр дадлага хийж одоо танилцах дадлага гэж одоо түүх соёлын дурсгалуудыг үздэг. Тэгээ тэр дадлагата хөдөө бас нөгөө ажилтаа болцоход орж чадаагүй. Тэгээд 4-р курс төгсгийн жил одоо дадлага нөхөж хийх газар хэрэгтэй болсон. Тэгээд музей дээр очихгүй үндэсний түүхийн музей дээр ланжид багш маань за тэнд одоо түүхийн музей дээр нөхөж хийх боломжтой. Тэгээд очиод уулзаад тэнд дадлага хийчих гэх. Тэнд дадлага хийсэн чинь одоо музейд очиод ер нь олдвор үзмрүүд үзээд тэгээд санамсаргүйгээр тэр жилдээ одоо бас Монгол Солонгосын хамтарсан археологийн судалгаанд оролцох боломж гараад тэгээд тэр судалгаанд ороод архан гаруй экспедицээр явал тэгэл ер нь археолог гэдэг чинь сонирхолтой юм байт юм бэ. Ер нь археологч нь ер нь нэг сонирхолтой мэргэжил юм байна. Түүхийн одоо эртний түүхийг одоо сэргээж баримтаар баяжуулж их тийм одоо юу гэмдэ одоо хөдөө өссөн хүнд бол их сайхан одоо хөдөө гадаа яваад одоо олон хүнтэй танилцаад тэгээд түүх соёлын музейд ингээд аялаад амраад ажиллаад ингээд бүхэл юм ингээд их гоё юм шиг санагдав. Хотод өссөн хүнд ч гэсэн гоё хоо тий. Тэгээд тэр жил ирээд сургуулаа төгсөөд тэгээд дараа жил нь музейд ажиллах одоо боломж гараад музей ажилтан болоод 2003 онд 2 он төгсөө 3 онд ажилтан болоод тэгэл ер нь ороод археологч гэдэг угаасаа тэр орон тоон дээр орсон. Тэгэл тэр үеэс эхлээл одоо гадаадын хамтарсан экспедиц судлаачаар ажиллаад тэгэл археологийн судалгаа хийгээл ер нь ингээл практик дээр ер нь бүх юмыг сурж археологийн мэргэжил рүү орсон. Аялна гэдэг ч одоо ер нь аюу гоё ажил. Хэрвээ аялж байгаа газрынхаа түүхийг мэддэг бол тэр аялал бүр гоё. Тий. Тэгэнгүүт одоо түүхийг нь өөрөө хайгаад явангаа аялна гэхээр бүр одоо тий үлгэрийн юм шиг ажил болж таарад байна л да. Тэгээ цалиа аваа тий. Яг өөртөө бас хөөцөлдөг л байна л та тэрийг. Ер нь
зорилготой шинжилгээ ухааны олон асуултанд хариулт олохын тулд тодорхой зорилготой тодорхой одоо тийм судалгаа хийгээд тэгээд Монголын их сайхан орноороо одоо хайгуул судалгаа хийгээд матлаг хийгээд тэр түүхийн өв соёлыг нээн гэдэг бол бас хэрэг хүнд олдох говь завшаал гэж би дотроо өөрөө боддtiin. Азтай энэ далмарч одоо би Монголынхаа бүх аймаг сумд ихэнх сумдын нутгаар одоо ихэнхээр нь явж үзсэн байна. Олон сайхан хүмүүстэй танилцсан байна. Олон түүх соёлын дурсгалыг зармыг нь одоо шинээрч олж, зармыг нь бол одоо дахин одоо очиж үзэж судалж тэр шинжилгаанаар батлагдаагүйсэн одоо орчин үеийн одоо лабораторийн судалгааны дээж хэрэглэгдэхүүн олдвор үзмэр гээд зөндөөл юм одоо энэ 10 хэдэн жил дотор бас эргээд харахад дурсамжтай юмнууд хийсэн байна. Манай Монголд одоо олж исэн хамгийн эртний одоо хүний олмор. Тий одоо булш одоо хэдэн жилийн өмнөх тийм одоо юу гэдэг юм бол олдвор гэдэг юм бол. Ер нь Монголд ч хүн амьдарч эхэлсэн он цаг одоо нэг сая орчим жил гэж байгаа шүү дээ. Яг хоо 800 мянган жилийн тэртегээс л одоо хүн амьдарч эхэлсэн гэдэг. Тэр нь бол чулуун зэвсгийн одоо дурсгалаар судлаа, чулуун зэвсгээр нь одоо харьцуулан судлаа тийм он цаг гаргасан. Тэгээд тэр он цагийг бол одоо зөвхөн хуучин бол ингээд харьцуулаад юм байдаг байсан. Шинэ одоо энэ нөгөө шинжилгээний хөгжлийн төвшөнд, лабораторийн төвшөнд одоо ингээд хөрснөөс дээж аваад тэр үеийн одоо олон давхарга, соёл давхарга гэж яриад байгаа тэр археологийн малтлагаас гарсан үе болгоноос нь одоо дээж, хөрсний дээж, хүмүүсийн шатааж яйсан одоо нүүрс, одоо тэгэл хэрглэж яйсан яс ус, малынхны яс, амьтны яс, ангийн яснаас ч гэсэн дээж аваад гадаадын том лабораториуд он цаг тогтоочдөг болсон. Нүүрс хүчлийн задаргаагаа C14 анализ гэдэг ийм шинжилгээний арга гарч нэлээ одоо өгөгдсөн. Тэгээ одоо тэргээр он цагийн тогтоогоод одоогоос 800 мянган жилийн тэртээ нэмэх хасах 50 жил ч юм уу нэмэх хасах 100 жилийн малдаа нь янз бүр гардаг. Бас наривчлалтай. Гэхдээ ерөнхийдөө бол Монголд бол 800 мянган жил одоо нарийн гол дээр бол бараг сая жилийн одоо юм тэртээ хүн амьдарч ирсэн нь бол батлагдсан. Хүний оршуулга одоо яг хүний яс бодит биологийн олдвор бол харьцангуй залуу. Манайхаас бол одоо тэр Африкаас олддог шиг эсвэл энэ зүүн даазмаас олдсон шиг сая жилийн настай хүн 800 хэдэн зуун мянган жилийн настай хүн бол олдоогүй. Ер нь хамгийн эртний оршуулга бол неолитийн үе буюу одоогоос нэг 10,000 орчим жилийн тэртех оршуулгууд бол энэ Тамсаг булгийн суурин гэж Дорнод аймагаас тэр үеийн одоо хүмүүсийн амьдарч исэн юм нүхэн сууц гэж ингээ газар ухаад тэнд ороо ингээд тодорхой юм дээвэр шиг бариад амьдарч исэн том нүхэн сууцыг археологчд илрүүлээ тэр дорн санамсаргүй бас хүн оршуулсан байсныг илрүүлсэн. Ингээ суугаагаар нь оршуулаад тэгээд одоо тэрийг дагалдуулаад тэр амтны соёогоор хийсэн одоо янз бүрийн одоо хүзүүний зүйлт одоо нэг дээр үе одоо эртний хүмүүсийн чинь кино минон дээр нэг юм соёо моё зүйлсэн одоо тэр соёо моёч бүгд ингээ зүйлтэйгээ бүх юм тэгээ хүний нүүрний дүрстэй чулуун онго янз бүрийн одоо хүний хэрглэж исэн тийм соёлын юмнууд гарсан. Тэрнээс цааш нааш бол одоо нориблон уулгээд орондод саяхан нэгийн голд хийсэн судалгаа гарч ирсэн неолитийн хэд хэдэн булшиг одоо малтан судлаад байна. Неолит гэдэг чинь одоо шинэ чулуу. Ер нь хүн төрөлхтний түүхийг нөгөө хийж одоо хөдөлмөрийнх нь баг зэвсэг болгож байгаа одоо гол материалаар нь одоо түүхийн үйлчлэл тогтоогоод шинжилгээнд тэр яриад байгаа чулууны үе, хүрлийн үе. Тэгээд одоо чулууны үеийн дотор одоо хуучин чулуу, дунд чулуу, шинэ чулуу гэдэг нөгөө судалгааны хувьд л ангилчаад байгаа юм л та онцгойр нь. Тэгэхээр шинэ чулууны үе гэдэг нь тэр неолит гэдэг байгаа. Нео гэдэг одоо яг латин Америк одоо англи үгний язгууртай тийм лит гэдэг чулуу тэрний л товчилсан үг. Тэгэхээр чи 800 мянган жил гэхээр одоо бидний одоогийн тооллын 2000 жил бол юу ч болчихж штэ. Хүн төрөлхтний түүхий чи баг ихэнх цаг хугацаанд тэр чулууны үе гэдэгт өнгөрсөн чулуун зэвсгийн үед хүн ер нь төмөрлөгийг боловсруулах гэж дараа нь одоо энэ амтан одоо газар тариалан энийг одоо өнөөгийн бидний одоо энэ хөгжил дэвшилт хүрэхийн тулд бол олон мянган жилийн туулж иж одоо бидний олон 100 мянган жил. Тийм. Ихэнх түүхүүл тэр ард чулуун зэвсгийн үед өнгөрчтэй. 800 мянган жил нь баг тэр чигээрэл одоо чулуун. Анхаа мэдхгүй л яваад шүү дээ. Манай ихтэй бидрийг байгаа хат нэг чулуун зэвсгийн юм шиг байдаг гэсэн тий. Хоорондоо чулуугаар байлаа. Чулуугаар бүгсээ арчаад. Бүх юм чулуугаар гэж. Тий тэгээд яг одоо монголчуудыг хизэнээс энэ мал аж ахуйг ер нь гаршуулсан тийм одоо юунууд байдаг юм бэ? Баримтууд гэх үү? Тий одоо мал аж ахуй ялангуяа Монголын мал аж ахуйн түүхийг олон эрдэмтэд сонирхон судалж байна.
Тэгэд бид нар ч одоо нөгөө дэлхийд үлдсэн нүүдэлчд ганцхан баг хуучин одоо нүүдлийн амьдрал мал аж ахуйн одоо бэлчээрийн мал аж ахуй эрхэлж байгаа баг ховорхон ер нь баг цорын ганц орн гэж хэлж болохоор энэ одоо улсуудчууд Азийн одоо энэ зээжин дээр тэгээ энэ бидний энэ морь мал унаа дахиад байдаг адуучин монголчууд энэ өхөр саагаад одоо сайлсуу хэрэглээд байгаа хань ямаа бүх энэ одоо мал аж ахуй маань хаанаас гарч ирэв одоо бид нар хизээнээс энийг гаршуулав гэдэг асуудал их сонирхол татж байгаа. Тэгээ хуучин бол түүхэнд бол яг зүгээр манай албан ёсны түүхнүүд зүгээр нэг шин чулууны үеэс ахуулаад баг одоо малыг гаршуулж эхэлсэн. Тэгээд тэндээс газар тариалангийн их үүсвэр тавигдсан гэдэг ийм нэг тодорхой яг ийм албан ёсны өгүүлбэрүүд явдаг байсан. Гэхдээ түүхэн баримт байхгүй, нотлохоо байхгүй. Нотлохоо байхгүй гэдэг маань шинжилгээ ухааны арга зүйн дагуу одоо яг ингээ батлагдсан юм байхгүй. Яагаад батлах ёстой гэвэл зэрлэг амтан байсан уу эсвэл бол гаршуулж гэршүүлсэн одоо тийм амтан байсан уу гэдгийн хооронд бас ялгаа байгаа. Амтныг бол зэрлэг амтныг гаршуулахаар тэр амтны ясан дээр янз бүрийн одоо өөрчлөлтүүд гарна. Эдлгээний төвшин ч гэсэн янз бүрийн өөрчлөлтүүд гардаг. Тэр өөрчлөлтүүдийг яг ясан дээр нь морийг гэхтэл одоо адууны толгой гарахад тэн дээр амгаа хэрглэж үү хүн унжээж уу нуруунд дээр ямар өөрчлөлтүүд гарч ийн үү тэр мал хүн хоёр харьцахад малын стрессийн одоо тэр судснууд хүртэл өргөсөөд ингээд энэ ясан дээрээ даралт маралт өгдөг янз бүрийн хазаарлаад амгаа хазаар хэрэглэхэд хүртэл ясан дээр ингээд том өөрчлөлтүүд гардаг. Тэгээ тэргээр нь одоо ингээд хөөгд янз бүрийн зоо археологийн судалгаанууд археологийн салбар судалгаануудыг бол сүүлийн үед нэлээд эрчимтэй хийж байна. За манайх бол хамгийн анх одоо гаршуулсан амтан бол одоогийн яг археологийн судалгаанд Монголд бол хонь ямаа ер нь энэ бог малыг бол эхэлж гаршуулсан шиг байна. Үхэр одоо энэ гурван амтан бол хамгийн түрүүнд гаршуулсан. Тэгвэл манай үхэр хонь ямаа гаршуулсан он цаг бол одоо дундад Аз одоо зүүн Европын орнуудын одоо эртний соёл иргэншилтэй орнуудын тэр хонь ямаа гаршуулсан түүхээс хожуу байгаа. Маш хожуу. Тэгээд энэ генетикийн судалгаануудыг хийж байгаа л да малын генетикийг. Тэгээд энэ генетикийн хэд хэдэн томоохон одоо дээжүүдийг багтаасан, Монголын дээжийг багтаасан, Казахстан ингээд энэ яг Евразийг дамнасан олон улсаас авсан малын дээжэр бол дээж он цагийг харахад ерөөхдөө энэ хонь ямаа энэ төр бол нэлээд эрт үед Монголд орж ирсэн. Ялангуяа хүрлийн түрүү үед одоогоос нэг за 3000 орчим, за 3500 орчим жил ч юм уу, 4000 жил ч юм уу. Хүрлийн түрүү үе гэдэг чи одоо хүрлэгч манай эртний өмнө 3000 жилээс эхэлж байгаа шүү дээ. Тэгэхдээ бид нар тэр мал ингээд бид нар хэрглэж, ашиглаж гэдгээ батлахын тулд ингээд маллах зорилготой маллах хийгээд байдаг. Гэтэл тэр хүрлийн түрүү үеийн дурсгалаас ерөөсөө мал аж ахуйн холбогдлолтой маш ховор гардыг. Бараг олддоггүй. За нэг хонь малын нэг хугархаа яасан юм одоо тийм жишээ нь одоо би бол баруун Монгол гэдэг Монгол Америк хамтарсан төслийн хүрээнд бол ийм одоо түрүү хүрлийн соёлоос мал аж ахуй улмаар болох гэж бас 2-3 жил ийм маллах судалгаа хайгуул хийсэн. Тэгээд одоо хүртэл эрхтэй молж чадаагүй. Азар ганц нэг дурсгалаас энэ манай археологийн хүрээлэнгийнхэн өөр судалгааны багууд бол мал аж ахуйн одоо улам өөр тийм олсон байгаа. Хүрлийн түрүү үед хонь ямаа ялангуяа. Адуу их асуудалтай. Адууг бол бид нар ер нь археологийн дурсгалыг баталгаажуулсан нь бол би түрүү хэлсэн одоо бугуун хөшөө хэрэгсүүрийн соёл гэж байгаа шүү дээ. Бугуун хөшөө гэдэг нэг одоо том чулуу хөшөө байгаа. Тэрний хажууд хэрэгсүүр гэдэг том ийм чулуу болгохтой та нар хөдөөгөр явахдаа хардаг багтай дөрүүлжин гадуураа дугуй хүрээтэй дөрүүлж хүрээтэй ийм том чулуун байгууламжууд харахгүй анзаардахгүй тий. Анзаардахааргүй зарим нь бол нүсэр том хэрэгсүүрүүч би одоо байшин сав шиг. Тэгээд тэр соёлд бугуун хөшөөнч тэр хэрэгсүүрч тэр хажууд нь ийм адууны толгоогоор тахилга өргөсөн ийм тахилын одоо цогцлуурууд байдгийн дагуул байгууламжууд. Зарим хэрэгсүүрт 1700 адуугаар тахилга өргөсөн. Йоо баян хүн байсан гэсэн үг. Тэгээ ганцхан хэрэгсүүрт шүү дээ. Одоо хаан маань. Тэгээ зарим бугуун хөшөөнд гэхэд чинь одоо 1000 орчим адуугаар одоо ингэ тахилга өргөчихсөн. Тэгээ тэндээс гарч байгаа би олон жил тэр бугуун хөшөө хэрэгсүүрийн тахилын байгууламжийн адууны толгойг малтаж тэндээс он цаг тэгээ ялангуяа энэ адууны гаршуулсан ул мөрийг олохын тулд тийм зоо археологийн судалгаануудыг хийсэн. Тэгээ эндээс бол он цагийн маш наривчлалтай он цагийг одоо лабораторийн төвшөнд одоо баталгаатай гаргаж авсан. Тэгээ адууных нь ясан дээр бүр шүдэн дээр нь одоо амгааны ул мөр тэгээд шүдийн нөгөө адууны аранг гэж одоо нэг илүү араа байдаг штэ. Тэр арааг одоо манай одооны малчид бол нэг одоо бага насанд нь тэр арааг нь одоо алах малахаар ингээд цохоод авчдгийг. Одоо тэр үеийн одоо бас
одоо адууны арангийг ч гэсэн авж исэн юм бол мөр илрүүс өөрөө л шүдийг авчихсан. Тэгээд үүнээс харахад бол тэр адууг бол хүн аль хэдийн гаршуулад унаад өөрөөр хэлбэл тэр биеийн дээр нь өөрчлөлтүүд аль хэдийн орчихсон. За тэгээд яг энэ адууны соёл ингээ монголчууд ер нь нүүдэлчид ингээ адууг унж хэрэглэснээр ингээ нийгэмд насар том өөрчлөлт гарсан. Яг одоо хүн төрөлхтөн машин эзэмшсэн юм шиг яг одоо хүн төрөлхтний түүхэнд адуу бол яг одоо яг тэр анх адуу гаршуулснаас эхэлж бас нэг юм өсрөнгөө хөгжил нийгмийн өөрчлөлтийг дагуулж байна. Хурд хүч тий. Генээс их тархсан байт юм лээ тий. Адуу одоо гаршуулснаас хойш адуугаа унаад бүр Евразаар ингээд яг тийм биш тий. Тэгээ ген бол их тархсан. Тий адуу бол угаасаа тэр үед бол ерөөсө хүн төрөлхтнийг бас хөдөлгөөнд оруулсан. Ерөөсө том нийгмийн өөрчлөлтүүд гарсан. Тэрнээс чинь үүдэж одоо улс төр одоо томоохон улс аймаг одоо жижиг овг аймагуд нэгдэж томоохон нэг овг аймгийн захиргаанд ороод бүхэл бүтэн соёлын нийтлэг бий болоод тэгээд Евразийн нааш цааш хөдөлгөөнүүдийн улам идэвхтэй болсон. Тэгснээр энэ адууны соёл бол хүн төрөлхтний түүхэнд бас нэг том дэвшлиг авчирсан. Хүн төрөлхтний түүхэнд одоо яг судлаачдын одоо олсон байгаагаар адууг одоо хамгийн анх нутагшуулсан хүмүүс нь одоо аль тивд амьдарч ирсэн хүмүүс байсан. Одоо 10 жил орчим байна адууны судалгаа бол энэ дэлхийд хэлсэгдэж байна. Тэгээд энэ Казахстаны Ботой суурин гэж нэг том суурин газар эртний одоо хүрлийн үеийн суурин байсан. Одоогоос нэг 6000 орчим жилийн тэртех. Тэгээд энэ суурангаас бол нэлээд олон адууны яс болоод Америкийн хэд хэдэн судлаачид нь олон улсын том сэтгүүлүүд өвүүл бичсэн. Тэгээд тэрийг хүн төрөлхтний хувьд ер нь хамгийн анх адуу гаршуулсан газар байж магадгүй гэж ингэж дүгнээд ер нь бүх одоо аль биесны түүхэнд бараг тэгж бичиж байсан. Гэтэл өнгөрсөн жил 2 жилийн өмнөөс эхлээд энэ нөгөө ботан адуу бол одоо бидний хэрглэж байгаа одоо адуу биш болох нь тодорхой бас генетикийн хувьд нөгөө тэгээд нөгөө ботан адуу чинь ер нь тахий чинь одоо хүн төрөлхтний түүхэнд ганцхан гаршуулаагүй адуу гэж үзчихсэн шүү дээ. Тэгсэн чинь ботан адуу болохоор тахи бол таарад тэгээд тахийг ер нь гаршуулсан мөртлөө дахиад яагаад одоо зэрлэгшүүлээд алдсан юм уу эсвэл тэр тахи хэцүү учраас одоо тэр Евразийн зэрлэг адууг одоо бидний одоо унж эргэлээд байгаа энэ Монгол адуу дараа нь одоо гаршуулсан юм уу гэдэг юм асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр ботан адуу бол одоо 6000 жилийн настай тэр адуу бол яг адууны төрлийн тэр эквис гэдэг одоо тэр төрлийг бол одоо гаршуулсан хамгийн эртний дурсгал байж магадгүй. Гэхдээ л асууд. Тэгээд тэд нар зүгээр тэр адуугаас судалснаас гадна энэ баарныхын дотор тал тэр дурсгалаас гарсан баарны дотороос нь үлдсэн анализ гэж юм байдаг. Баарны хан дээр үлдсэн органикийг хусч аваад тэгээд лаборатори шинжилгээгээд үзсэн чинь тэнд айраг гарч ирсэн гэж ингэж судлаачд үзээд байгаа. Хөө за. Тэгэхээр сүүгийн саажээж гэж ингэж тийм уургийн судалгаа хийгээд тэгээд байгаа юм. Тэгээд тэнд хамгийн эхэлж адуу гаршуулсан байна. Тэнд сүү сайлын одоо айраг эргэлжсэн байна гэсэн юм гараад тэгээ энэ нэг хэсэг шуугуулж яснаа дахиад энэ нь адуу биш бол таарад тахи байсан байж магадгүйгээд одоо дахиад нэг юм том маргаан эхлээд үүссэн. Маргаан дахиад үүссэн. Энэ дээр гэхдээ ер нь хамгийн эртний адууны соёл ялангуяа морин тэрэг унж давхижсэн энэ соёл бол ялангуяа зүүн Европт бол Уралын нуруу орчимд хамгийн эртний соёл адууны соёлын улам өрөөд байна. Бид нар адууныхаа соёлыг урагшлуулахын тулд илүү монголчууд эртний соёл руугаа илүү анхааралтай судалгаа хийх хэрэгтэй. Лабораторийн судалгаа ялангуяа тэр баталгаа тэр одоо тэр баарны хагархаан дотроос л одоо тэр цагаан эдэнийх нь юуг одоо айргных нь үлдцийг уургаар нь тодорхойлоо гаргаад ирж байгаа юм чи биднэрт бол магадгүй судлаагүй зөндөөл олон неолитээс ахуулаад баар байгаа тэр баарны дотор талыг судалж үзэх юм бол янз бүрийн гарч ирэх магадлал ихтэй. Тэгэхээр одоо яг тэр Казахстаны тэр суурин газар байсан гэж чинь тэр одоо хаваар нутгалж исэн хүмүүс нь түрэг ухсааны хүмүүс байх юм уу? Түүх сайн мэдгүй болохоор тэр үед ер нь тэр үеийн одоогоос 6000 жилийн тэртех үед бол ухсаатны түүх ярихад хэцүү л дээ. Ер нь бол ухсаатан бүрэлдэх үйл явц бол жоохон хожуу. Тэгэхээр тэрийг бол яг баттай хэлэх түрэг байсан уу, Монгол байсан уу? Тэгвэл яг хуу тэнд чинь нөгөө гарч байгаа улсууд дээр мэдээж нөгөө хүний одоо юугийн судалгаа шүү дээ, антропологийн судалгаа хийн. Тэгээ тэнд нь одоо монголчууд төрхтөн байж уу, европчууд төрхтөн байж уу? Гэхдээ одоо манай алтан улсаас цаашаа даваад ер нь манай алтан улсаач тэр хүрлийн үед бол ийм холимог ухсаатан бүрэлдсэн. Наанаасаа монголчууд төрхтөн, цаанаасаа европчууд төрхтөн орж ирээд хоорондоо холилдоод одоо ийм нэгэн төрлийн ийм одоо эрлиз гэдэг штэ. Ийм ухсаатан бол бүрэлдэж ирсэн олон маталгаас гарч ирсэн тэр хүмүүсийн ДНК-д хийсэн судалгаа тогтоогдсон. Ер нь зүгээр шууд толгойных нь одоо ясны хэлбэрч хүртэл тийм гонцгой Европ төрхтөө, Илт Европ төрхтөө хүмүүс одоо жишээ нь манай алтан улсын
юунаас бол гардаг. Археологийн соёлоодаас. Тэгэхээр бол холимог угсаатан бол бас нэлээд эрт үеэс эхлээд энэ алтай уулсыг дамнсан наашаа цаашаа нүүдлийн төвшөнд олон юм явж ирсэн нь тодорхой юм. Нүүдэл явж ирсэн. Ягаад нөгөө одоо энэ манай тэгээ алтай уулсаас их олон соёл тэгээд одоо хил соёл бас хил гарсан те алтай язгуур хил гээл одоо ярьдаг шүү дээ. Энэ бас яг ямар онцлогтой болоод ийм үндэстнүүд тэр хавьд одоо нутаглаж ирсэн бол те ягаад бас тэгээд эсвэл тийм уул усаа бараадаж байдаг болоо тэр юм болоо эсвэл нэг тийм онцгой юу байдаг одоо ер нь санагдаад тий эртний нүүдэл ер нь хүн амын шилжилт бол шууд тэдгэрийн өөрсдийнх нь амжуух амжиргааных нь одоо их үүсвэртэй холбоотой. Мал аж ахуйг гаршуулж гэршүүлж одоо мал аж ахуй эрхлэх болсноор өвс усыг дагаад альд одоо таатай бэлчээр одоо таатай газар байна тэрлүү одоо очиж нутаглах илүү өргөн одоо баялаг ийм уран дулаан тэгээ уур амьсгалын өөрчлөлт бас их нөлөөлд хүмүүсийн амьдралд эртний хүмүүсийн амьдралд бол одоо хэтих хүүтрэл одоо зуд ган гэл иймэрхүү болонгууд зайлшгүй одоо нүүдэл хийх шаардлага гардаг. Хожуу бол тэгээд нэг улс төрийн шалтгаан дайн тулаан ялагдлаар одоо шилжих төлөвлөгөөнүүд бас явагддаг болсон. Тэгэхээр ер нь эртний хүрлийн үеийн нүүдэл бол тэр чигээр мал аж ахуйтай холбоотой ихэнх нь малын нүүдэл тэгэл нөгөө шин газар шин нүүдлийн бэлчээрийн одоо ашиг шимтэй газар руу ингэж тэмүүлэл бол хүмүүсийг хөдөлгөөнд оруулсан. Ялангуяа мал аж ахуй бас тэр нүүдлийн нэг шалтгаан байсан. Таныг ер нь одоо ингээд археологоор янз янзын юм олж байгаа шүү дээ. Заримдаа яг юу гэдгийг мэдхээргүй юмнууд ер нь хэрэг гарч иж байгаа юм. Юунд ашиглаж ирсэн мэддэхгүй сонь юмнууд. За ер нь тийм юмнууд нэлээд бий. Одоо зориултанд тодорхойгүй зүйлс бол археологоос зөндөө гардаг. Ялангуяа одоо мэдээж археолог бол нэг олон 100 мянган жилийн тэртээ олон 100 жилийн тэртэх юм нөгөө хөрсөнд байгаа учраас зарим хэсэг нь идэгдээд алга болцсон, хугарцсан, эмхэрдсэн янз бүрийн юмнууд байдаг. Тэгэд бидний яг гол зорилго бол тэрийг одоо юу вэ гэдгийг таньж мэдэж одоо зориултын тодруулах, түүхийн яах юмнууд байдаг. Ер нь бодоход маш олон зүйл таньж мэдэхгүй юмнууд байгаа. Тэ. Одоо жишээлбэл одоо чулуун цэсгийн үеийн одоо хэрэгсүрэн дотроос шүү дээ. Хүн тухайн хүн хийж бүтээж чадхааргүй тийм янз бүрийн сонин хэлбэр дүрстэй ч юм уу, тийм уран ч юм уу те. Магадгүй аким ахгүй бол одоо ингээд одоо Монголд бол одоо хариг ч юм уу те, нэгсдэг тавх ч юм уу эрт үеэсээ байсан. Тиймэрхүүтэй холбогдлолтой тань тийм сонирхолтой юмнууд юу харж ирсэн үү? Яг одоо зүгээр хүн бүтээж чадахгүй ч юм уу тийм юм одоо бол хооролдоо Монголд бол ер нь судалгаан дээр баг таарлах нь гайгүй. Гэхдээ би бугуун хөшөө судалдаг хүний хувьд бугуун хөшөөг би хамгийн том жинтэй бугуун хөшөө 5 тонн жинтэй 4 метр гаруй өндөр тэгээд тэрийг ямар ч чулуугүй талд уулнаас авчираад сийлээд янзлаад дээр нь 68 буг дүрслээ. Тэр одоо дэлхийн хамгийн олон бугтай хөшөө арангаад хануу хөндөд байдаг. Тэгээд баг бие тамирын зааллархуул өндөр юм. Арай жоохон амхан. Тэгээд тэр чинь 5 тонн жин гэдэг чинь одоо Оросын 30 машины одоо хансан ачаа шүү дээ одоо. Тийм том чулууг тэр үед техник байгаагүй, кран байгаагүй. Тийм улсууд уулнаас зөөж авчираад тэгээд босгоод тэгээд орхиж гэн гэдэг чи одоо тэгээд хэдэн мянган адуугаар энэ ар хангаад том чулуу зөөдөг хүн байж тээ. Тайгаар чулуу. Тэгэхээр мянган адуугаар яаж ийсэн хөө. Тахилга одоо өргөөд хажууд нь одоо мянган адууг одоо өөрөө хэлбэл алаад л одоо толгоогоор нь тахилга өргөж чинь гэсэн үг шүү дээ. Тийм одоо бидний одоо ч ой тоонд одоо тэр 5 тонн чулууг одоо 5 тонн 20 тонн чулууг бид нар чирхэд үнэхээр хүндрэлтэй. Мал аж ахуй одоо хичнээн одоо тэрэг шар одоо буул хэрэглээч гэсэн тэр бол одоо санаанд багтмааргүй. Ямар том тэрэг ашиглах уу гэдэг нь асуудал. Ямар том тэрэг ашиглах уу? Дугуун шааргахгүй дугуй байгаа шүү дээ зүгээр бултай. Нөгөө яг нөгөө Европын ᠮᠦᠫᠦᠾ яаж босгосон бэ гэдээ одоо янз бүрийн юу байдаг шүү дээ. Таамаглууд байдаг. Манай бугуун хөшөөч ер нь яг ингээд яг учир утга тэр юмыг нь тайлбарлаад яг тэрийг ингээд судлаад үзэх юм бол ᠮᠦᠫᠦ хамаагүй баялаг түүхтэй хамаагүй урлагийн одоо шийдэл өндөртэй ийм гайхамшигтай дурсгал шүү дээ. Тэр яг зурцсан байгаа бугуудыг харахаар тэ зүгээр нэг сүг зургийг харьцуулбал бүр ингээд яг одоогийн одоод ч баг урлаг одоо тэ галерейд байж юмар тийм уран зурагтай байгаа шүү дээ. Бас түгээмэл байгаа тий. Тийм түгээмэл байгаа нь бас нэг ийм нийтлэг соёл
эсвэл одоо шүтлэгийн шин чанартай байсан юм шиг харагдав. Яг үнэ тий. Бугуун шүтлэгтэй ч юм уу. Тий, буг шүтэн байсан угаасаа. Бугуул нэг үеийн одоогоос нь 3000 орчим жилийн тэртээс бугуун шиг бүтээж эхэлсэн. Энэ хэрэгсүүргээ тэр том агуулгад оршуулдаг булш хоёрыг яг одоо лаборатори онцгоор бол одоо нэг 3300 орчим жилээс хойш нэг 600 700 орчим жил идэвхтэй бүтээсэн байдیں۔ Энэ бугуун шиг хэрэгсүүрийн соёлыг. Тэгээд энэ соёл гів гинтхэн зогссон. Одоо энэ соёлын одоо өөрөөр бүтээх тэр бүх одоо үйл явц санаанд ямар нэгэн шалтгаанаар зогсоод энийг дахиад бүтээхэ болоод ингээд энэ угсаат нь хожим ямар одоо тэр хүннүүртэй залгаад одоо манай энэ Монголд чинь хүрлийн үеийн нэг хоёр тийм нийтлэг том соёлын бүрэлдэхүүн байдгийн штэ. Газрын зураг дээр харах юм бол хангаа нуруунаас дорндын тал нутаг манжуур өвөр байгаль хүртэл тархсан дөрвөлжин булшны соёл гэдэг юм дөрвөлжин хэлбэртэй чулуу одоо чулуун булш үлчдэг дөрвөлжин булш гэж археологийнх нь нэрлэдэг. Тийм нэг булш бүтээдэг нэг бүлэг соёл байна. Тэрнээс цааш одоо хангаа нуруугаар төвлөрөөд Алтайн уулс цаашгаа бүр одоо эн чинь хар далай хүртэл энэ бугуун хөшөөний соёл чинь тийм өргөн цар хүрээнд тархсан. Ийм том нэг соёлын бас нэг бүлэг байгаа. Тэгээд яг төв нь яг хангаа ууланд. Хамгийн гайхамшигтай том бугуун хөшөөд хамгийн гайхамшигтай том хэрэгсүүрүүд тэр хэдэн мянган адууны тахилгатай дурсгалч яг хангаа ууланд л одоо Наранга өвсгөлийн уулсаар одоо байж байгаа. Тэгээд энэ хоёр соёлыг бүтээгч улсууд бол генетикийн төвшөнд одоо судлахад бас яг одоо ямар угсаатан байсан гэдгийг одоо яг судалж эхлээд байна. Яг тэгвэл одоо генетикийн судалгаач нь одоо харьцангуй үнэтэй, дээрээс нь бас шинэхэн дүү юм шинжилгээ ухааны талбар учраас тэр болгон одоо олон 10 дээжийг одоо генетикийн судалгаа хийгээд одоо баталгаажуулах хэмжээнд хүрээгүй л байна л да. Гэхдээ цаашид бол одоо бид нар энэ хэрэгсүүрээс гарсан 10 хүнд, дөрвөлжин булшнаас гарсан 10 хүнд ингээд янз бүрийн аймагаас олдсон нутгаар ингээд генетикийн судалгаа хийд үзэхэд энэ угсаатнуудын хожмын үрсад тэр угсаа бүрдлийнх нь асуудлыг тодруулах боломжтой. Тэгээ хүннүүгээс дээж аваа те хүннүүгийн 10 хүнээс ч юм ингээд 30 хүн дээж аваад харьцуулахад тэнд генетикийн холбоо уялдаа байна уу гэдгийг тодорхойлох боломж гарч ирнэ шүү дээ. Энэ хоёр соёл хоорондоо дайцсан байж болох уу? За энийг бол нэгнийгаа мөхөөсөн ч юм уу? Их сонирхолтой харин тий. Ер нь ингээд бугуун хөшөөг гинтхэн зогсоодсон гэж. Хинтийн уулсаас ахуулаад хангаа уулс ялангуяа Баян хонгорын түүн гол хүртэл бугуун хөшөөнүүдийг хуг татаад хэмх цохоод ингээд дөрвөлжин булшинд ингээд хийцэн байдаг байхгүй. Дөрвөлжин булшинд барилгын материал шиг ашиглаад эсвэл дөрвөлжин булшны хан чулуу хийгээд эсвэл дөрвөлжин булшин дотор ингээд дараас хийгээд ингээд хэрэгсүүрийн чулууг аваад ингээд хажууд нь дөрвөлжин булшнууд яг энэ үйл явц бол миний одоо судалгаагаар бол нэг манай эртний өмнөх нийтийн тооллын өмнөх 8 дугаар зууны үед бол энэ ямар ч байсан дөрвөлжин булшны соёлынхан бол энэ бугуун хэрэгсүүрийн соёлынхантай нэлээд том дайн тулаан болсон. Манай эртний 8 дугаар нийтийн тооллын өмнө 8 дугаар зуунд. За тэгээ энэ хүмүүс бол түүн гол хүртэл одоо энэ хэрэгсүүр дөрвөлжин булшны хэрэгсүүр бугуун хөшөөний соёлынхныг бол ингээд хөөсөн мэдэгж шít. Тэр бүх газар нутаг дээр нь тэр хуг цохоод одоо тэр шатар чулуу гэдэг алдартай дурсгал чинь одоо бугуун хөшөөг үндсэн байрал дээр байгаа бугуун хөшөө байхгүй бүгдийн дөрвөлжин булшинд авчираад ингээд дөрвөлжин булшинд ашиглаад ингээд заримдаа толгойг нь уруу харуулад ингээд үл хүндэтгсэн байдалтай бугуун хөшөөг ингээд ер нь бол ингээд нураа сүйтгэсэн байдалтай. Тэгэхээр энэ үйл явцаар бол дайн тулаан яг тийм нэг одоо сөргөлдөөн болсон. Тэгээ яг энэ 8 дугаар зууны яг энэ нүүдэл хөдөлгөөн хэрэгсүүр дөрвөлжин булшны соёлынхаа алтайг хэрэгсүүр бугуун хөшөөний соёлынхан алтайг давсан шиг байгаа. Зарим хэсэг нь бол яг тэгвэл төрөгдөөд. Тэгээ эднэрийн яг алтай руу давхад тэнд скипийн соёл гэж тэр нөгөө алдартай нөгөө амтны дүрс дурлаг мурлаг гэдэг юм тэнд бий болж эхэлсэн байхгүй юу. Тэгэхээр хуучин Орос, Европын одоо өрнийн одоо түүхчид бол манай бугуун хөшөө хэрэгсүүрийн соёлыг ялангуяа манай энэ амтны дүрс дурлагыг чинь бугуун хөшөөг ялангуяа скипийн соёлоос нөлөөнд нь бүтгэгдсэн хожуу үеийн дурсгал гэж тайлбарладаг байсан байхгүй юу. Гэтэл скипийн хамгийн эртний соёл 8 дугаар зуун. Аржааны одоо хамгийн эртний булш гэхэд нэг 9 дугаар зуун мөн хүрдэг. Манай эртний өмнөх үү? Тийм манай эртний. Тэгтэл бугуун хөшөө тэрнээс 500 жилийн өмнө бугуун хөшөөг бүтээж ирсэн. 4-500 жилийн өмнө. Тэгэхээр гарцаагүй өөрөөр хэлбэл энэ амтны дүрс дурлаг гэдэг бол ялангуяа Монгол нутагт бол үүсэн бүрэлдэж энэ нүүдэлчин анчин малчтын одоо оюун санааны бүтээл болж энэ Евразид мэндэлсэн байх маш өндөр магадaltaй. Тэгээд би бол одоо номондоо бичсэн энэ бугуун хөшөө хэрэгсүүрийн соёлыг тэр одоо дөрвөлжин булшныхын цохигдоод алтайг давхад тэнд скипийн соёл тэр урлаг нүүдэлчдийн урлаг тэнд одоо скипийн соёлыг тэд нар бүтээсэн өөрөөр хэлбэл тэд нар
магадлал өндөртэй. Эсрэг талаас нь таамаг дэвшүүлж. Яг л скипийн хамгийн эртний булш аржаанаас бугуун хөшөө гарсан. Бас хажууд нь яг адууны толгоор тахилга өргөсөн байдаг. Тэгээ бугуун хөшөөн дээр дүрсэлсэн бүх юм тэр булшин дотроос гарсан байхгүй. Бодтоор. Алтан эдлэл, мөнгөн эдэл янз бүрийн одоо. Тийм бас одоо мал яадаг те адуугаар тахилга өргөдөг тий одоо тийм. Тэгээд тэнд яасан гэхээр яг тэр 8 дугаар зуунаас эхлээд бас энэ алтан цаана асар том юм соёлын том юу явагдсан. Одоо өөрчлөлт явагдсан. Морьтой одоо асар дайчин одоо ийм улсууд тэр ᠤᠫᠵ᠚тийн түүхэнд бол тэмдэглэсэн байгаа шүү дээ. Тэр скипүүд бол ийм одоо морь ундаг дайчин ийм ард том гинтхэн гарч ирсэн гэдэг ч одоо тэр манай бугуун хөшөө эргэсүрийн соёлынхан тийшээ очиод тэгээд тэд нар чинь цаашаа хар далай хүртэл явсан байгаа шүү дээ. Урал тий одоо бүр Кавказын улс хүртэл. Тий Ромын эзэнт гүрний одоо хожим бол Ром хүртэл явсан тий. Тий тэр нөгөө Кинг Артур гэдэг нэг кинон дээр гардаг шүү дээ тий. Одоо Артурын тэр нөгөө одоо найтууд тий хөлөг баатрууд нь дандаа тийм скифүүд гэх юм уу тий. Тэгээд нөгөө бүр энэ Ромын том эзэнт гүрний одоо хойд хязгаар тэр Британий арал дээр алп хааж идэг. Тэгэхээр чин бүр энэ цэргийн юунд нь хүртэл орцсон зүтгэжсэн. Тэгээд тэр хар далай хойдлын хөшөөдийг бол одоо Кемерийн хөшөөд гэж одоо судалгаанд нэрлэлчихэд байгаа. Тэнд нэг 100 орчим за тэнд чинь нэг тоолох юм бол нэг 30 орчим юм бугуун хөшөөний нэг бугуун хөшөөд төстэй хөшөөнүүд байдیں۔ Тэгээд тэрийг Оросын судлаачид бол одоо нэг 730-аад оноос хойш нэг 100 орчим жил бүтээсэн гэж ингэж баталчаад байгаа юм. Тэгээ энэ соёл бол тэгээ мартагдаад байхгүй болсон орон нутгийн соёлтой холдоод тэгээд тэр Кемерүүдийн тэр бугуун хөшөөтэй ойр орчимд байгаа болчнуудын генетикийг судлаад үзсэн чинь манай энэ өвөр байгаль ялангуяа энэ Сибирь, Монголын энэ хүмүүсийн эртний гентэй яг тохирсон байна. Хэд хэдэн болж. C3 кодтай. Тэгэхээр генетикийн хувьд бас батлагдж гэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тийшээ бол нүүдэл хийхэд ямар нэгэн байдлаар оролцоод явсан. Тэр бугуун хөшөө бол өөрөө маш том баталгаа. Дээрээс нь генетикийн баталгаа бас гарч ирж байна тий. Тэрнээс хойш ч гэсэн нөгөө хүндчүүд хоорондоо одоо хагаралдаал тэгж бас давж явсан төг байгаа шүү дээ. Дахиад автлаа. Хааны тий. Тэгэхээр бугуун хөшөөнийх яг анхны тэр баруун тийшээс нүүдлийн замыг тэд нэр тавьсан шиг байгаа. Одоо их нүүдлийг бол тэгэл дараа нь 1000 жилийн дараа одоо Атила хүнүүчүүд хоёр хагараал одоо умард хүнүүгийнхэн бол тийшээ нүүсэн. Дараа нь одоо нүүдэлчдийн бүхэл хүмүүс одоо нүүхээр одоо баруун тийшээ нүүдэг сонин. Дараа нь одоо Тургууд ч гэл тийшээ явсан. Дараа нь одоо монголчууд ч гэсэн одоо баруун тийшээ зөндөө явсан. Их нүүдэл янз бүрийн хэлбэрээр тэгэл ийм баруун тийшээ нүүдэл хийдэг ийм янз бүрийн тэдгээрийн хамгийн ихний том нүүдэл бол энэ хүрлийн үед 8 дугаар зууны орчимд бугуун хөшөө хэрэгсүүрийг бүтээгчд нүүсэн гэдэг л ийм гаргалгаа байна. Урагшаа ч юм уу нүгээгүү гэдэг нь одоо яг нотлохоо байхгүй бах тий. Урагшаа нүгээгүү гэдэг нь нэгдүгээр соёлоор батлагдж байгаа. Тийшээ тийм одоо бугуун хөшөө хэрэгсүүр босгодог, хэрэгсүүр бүтээдэг соёл тийшээ ерөөсөө байхгүй. Харин урагшаа бол дөрвөлжин булчны соёлынхан ялангуяа өвөр Монгол одоо энэ Хянганы улсын цаагуур ингээд Манжуурын талмал гэдэг тэр нөгөө дөрвөлжин булчны соёл. Тэгээ одоо манай түүхчд бол хүнүүнээр яран өнөөгийн монголчууд бол тэр дөрвөлжин булчны соёлоос нь үүсэлтэй байх гэсэн нэг иймэрхүү ерөнхий одоо таамаглал одоо байдаг. Яг гэвэл бугуун хөшөө хэрэгсүүрийн соёлыг бүтээгчд бол харьцангуй холимог өгсаатан Алтай улсад нэлээд бас Европт төрхтөн гардаг. Хангаа улсаар да монголчууд төрхтөн гардаг. Тэгтэл дөрвөлжин булш бол ерөөсөө цэвэр одоо юм монголчууд төрхтний үлдээсэн дурсгал гэдэг нь бүх юугаар батлагддаг баталгаар. Тэгээ яг магадгүй энэ хоёр угсаатан ерөөсөө түүхэнд бол хүнүү цохигдоод одоо Сямби гарч ирэхэд тэнд хүнүүгийн бүх овг одоо тэр өрх одоо тэр хүн амчин тэр Сямби мэдлэл орж байгаа шүү дээ. Тэр нүгэ явчаагүй. Бугуун хөшөө хэрэгсүүрийн соёлыг бүтээгчдийн бас том бүлэг нэг хэсэг нь бол мэдээж тэр дараагийн соёлыг одоо хүнүүгийн соёлтой залгагдаад хүнүүгийн хүн ам дотор байж ирсэнд бол эргэлзэх юм ерөөсөө байхгүй. Тийм ээ тий. Тэгээд дөрвөлжин булш одоо дотор байгаа одоо хүмүүс шүү дээ. Юу шүтдэг байсан юм бэ? За тэр дөрвөлжин юм шүтдэг. Дөрвөлжин булшныхны одоо ялангуяа шүтлэг бишрэлийг тогтооход хэцүү. Ерөнхийдөө хадны зураг мураг тэд нар бас дөрвөлжин булшны хажууд бол нэг зүүн талд нь жижиг хөшөө босгодог бас тийм уламжлал байсан нь бол олон дөрвөлжин булшны судалгаанаас харагдаж байгаа. Тэгээ дагуулаа булшныхны яг зүүн талд ингээд тэгээ тэн дээр нэг заримдаа болохоор нэг хүний бүс шиг юм тэр бүс за тэгээд заримдаа нэг ганц зураас мураас ташуу зураас тийм юм тэр дүрсэлцэн тийм юм байгаа. Бугуун хөшөө бүтээгчдийн
яг ягаад гэвэл одоо хадны зурагч тэр бугуун хөшөөний дүрсүүч тэр өөрөөр хүний оюун санааны бүтээлч тийм чинь тийм хүн бүтээж байгаа учраас тэнд ямар нэгэн оюун санааны үүтгэл байгаа. Тэргээр нь дамжаад уламжлал, шашин шүтлэг одоо энэ уламжилт одоо бидний мухар сүсэг гэж яриад байдаг бидэрт хэдэн мянган жил өнөөдөр ч гэсэн бидэнд татгалагдаад үзсэн соёлын ойлголтууд чинь тэн дээр уншиж чадах юм бол байдаг байхгүй юу? Унших хэрэгтэй. Тэрийг л одоо тайлбар зүг гэдэг нь тэр тэрийг тэгэхээр бугуун хөшөөг бүтээгчдийн одоо тэр соёлын гүнлүү ялангуяа оюун санааны соёлоо нэвтрэх боломж ягаад гэвэл тэр дүрсүүд байгаа. Тэр бэлэгдлүүд байгаа учраас унших боломжтой байхгүй юу? Тэгээ одоо манайхан чинь нэг хэсэг миний мэдхээр бол гадаа тавьдаг өссөн шүү дээ тийм. Тэр ер нь хизээс гарсан соёл одоо хэр явах үргэлжилж байгаа. Өмнө нь бол одоо тэгээд бас арай өөрөөс юм шүү дээ. Ил тавих соёл тий. Тий, ил тавих. Айгу олон төрлийн соёл байгаа ч тасан дөгөн Skyburial гэдэг тэр ил тавьдаг ёсыг ер нь одоо энэ буддийн шашинтай Монголд орж ирсэн болов уу гэж ярьдیں۔ Магадгүй тий. Тэрнээс биш тэрнээс өмнө чухам хүнийг ил тавьж исэн тийм түүхэн баримт төр нь бага. Археологоос бол ялангуяа хэцүү шүү дээ тий ил тавьсан юм чи тийм ээ. Тэгэхээр харцангуй сүүлд Монголд орж ирсэн соёл гэж одоо ойлгож болохоор юм байна тий. Сүүлийн шашны тий. Одоо археологч хүмүүс ч одоо нэг дотроо нэг юм боддоо штэ. За Чингисийн онгон хаана байна гэдэг. Та ер нь яг юу гэж бодож байна нэр нь? Тэр талаар зөндөл бодоо байлгүй дээ. Одоо баг зөөдөлж ийсэн баг тий. Тэнд байгаа юм байна да ч гэдэг юм уу. Ер нь бид нар ч нөгөө судалгааны тодорхой бас уюу дээр мэрэгших одоо тэрлүүг гол анхаарал хандуулах шаардлага байдаг л да. Өөрөөр хэлбэл одоо энэ дэлхийн ертөнцид хэвлэгдэж байгаа асар их мэдээлэл мэдлэг дундаас чинь нэг тодорхой юмыг барьж авч судлахгүй бол бүх юм руу хүн ийм амжилттай судалгаа хийх боломжгүй болсон. Ер нь боломж байхгүй. Тэгэхээр би бол гол судалгаагаа би хүрлийн үе ялангуяа бугуун хөшөөний судалгаан дээр олон жил бараг 15 6 жил би энд тэр матлаг одоо тэр орчин тойронд нь юу байдгийг тэр адууны толгой тэр он цаг бугуун хөшөөний доор булш байхгүй гэдгийг хөтлөө үзэх гэж тэр матлагуудыг хийлээ. Тэгээд хэрэгсүүр тэр хоёр ямар холбоотой он цаг нь ямар ингэж. Тэгэхээр би бол Монголын үеийн одоо ялангуяа Чингис хааны үеийн түүх одоо археологийн юм мэдээж сонирхно. Мэдээ түүхэн сурвалжид бол Чингис хааныг Персийн түүхч Рашид аддын бол их хориг гэдэг бурхан халдун гэдэг ууланд их хориг гэдэг газар байгаа. Энэ Чингис хаан тулуун өгсөөнийхнийг тэнд оршуулдаг гэдэг мэдээ байгаа шүү дээ. Түүхэн сурвалжийн мэдээ байгаа. Тэгээд сүүлийн үед энэ бурхан халдун уулны дээр нэг том оолготой нэг юм байгууламж байгаа. Энэ Чингис хааны онгон гэж нэг Францын хэсэг эрдэмтэд одоо бүр кино мэнэ хийгээд дараа нь манайхан одоо бүр энэ төр засгийн хүрээнд ерөнхийлөгчийн одоо бүр мэдэл дархлаад ингээд авчихсан тэнд ямар нэгэн судалгаа бол хийх одоо ерөнхийлөгчийн зарилгагүйгээр судалгаа хийх бол хориотой болсон. Магадгүй тэнд байж болох юм эсвэл бүр байхгүй ч байж болох юм яг батлагдаагүй. Гэхдээ хаан Чингисийн одоо их онгом тэр хаан байгаа нь бол одоо хүртэл нууц хинч мэдэхгүй таамаглал төдий байгаа. Зарим хүмүүс бол бити олдоосоо гэж одоо боддог. За зарим хүмүүснүүд олоод одоо дэлхийн нийтэд өстой аялал жуулчлалын одоо том бүүн болгоод одоо ингээд бас эдийн засгийн эргэлтэнд оруулах нь зөвч гэж ингэж ярьдаг улсууд бий. Миний хувьд бол тэр хүн тайван нойрсож исэн баг нууцлагдмал хэвээрээ байх нь дээр юм болов гэдэг бодолтой. Угаасаа 3000 жилийн өмнөх 6000 жилийн өмнөх одоо олдворуудаар түүхийн судалгаа хийж байгаа тий. Тэр хүний одоо амьдарч исэн одоо амьдралын замлал ингээд одоо Монголын нууц тавчаач юм уу тий ингээд одоо өвд төр байж тээ. Тэгэхээр заавал тэр хүний одоо юу өгч чадах биднэрт ямар шаардлага байгаа юм тий. Ер нь бол ихэнх хүмүүс монголчууд ингэж л бодож байгаа юм тий. Өнгөчих гэснээс одоо яг нөгөө та эдийн тухай ажлыг ер нь халтхан бас нэг жоохон судалж үзлээ л дээ. Тэгээд ер нь нөгөө нэг тоноолчд гэдэг хүмүүстэй нэлээд бас асуудал болоод байгаа юм шиг. Тоноолчд гэдэг хүмүүс ер нь нэлээд археологи ажилд асуудал болдог юм шиг байна тий. Энэ тоноолчд бол зөвхөн археологч биш, ер нь Монголын ард түмний өв соёлыг устгаж байгаа улсууд. Тийм шүү дээ. Бидний өв соёлыг бидний өнгөрсөн үеийн бүх одоо энэ бахархалт өвийг одоо зүгээр л нэг идэх хоол өмсөх хувцсныхаа төлөө өнөөдрийн нэг хэдэн төгрөгний төлөө өчүүхэн ол зашгийн төлөө сүйтгэж байна. Энд эдгээр хүмүүс сүйтгэхэд зогсохгүй тэрийг бүр дотроос нь гарсан ямиг зарж одоо хил дамнуулан янз бүрийн аргаар зарж үрэх сүйтгэх хайлуулах алт одоо алт мөнгө эдлийн хайлуулах зарах ингээд эдгэрт бол маш олон одоо муухай энэ баг манай Монголын түүхэнд хизээч ийм түүх соёлын одоо ийм сүйтгэл баг түүхэндээ байгаагүй. Энэ сүүлийн 20 жил 30 жилд нэг ийм ерөөсөө байх хизээч түүхэнд байгаагүй ийм соёлын устгал бол явагдаж байна. Энд бол нэгдүгээр төр засаг хяналт тавьж чадахгүй байна.
хууль хүчний хяналт тавьж чадахгүй. Яг гэвэл манайхан ч өргөн удам нутагтай хүн ам таруу суурьсан. Нэг одоо булшны хажууд, нэг оршуулгын одоо эртний соёлын хажууд тэр болгон хараа хяналт байнга тавиад чаддаггүй. Харьцангуй малчид бол орон нутгийнхаа түүхэнд ер нь бол хуучны улсууд бол тэр одоо булш хэрэгсүүр ер нь юм бүхэндээ их одоо хүндэтгэлтэй ханддаг ийм уламжилтай байсан ард түмэн шүү дээ. Тэгээ тэр уламжил яагаад ч юм одоо энэ сүүлийн 20 жилд эдийн засгийн одоо энэ одоо хүмүүсийн энэ одоо сэтгхүүн өөрчлөлт тэгээ дээрэс нь энэ ер нь энэ шилжилтийн гэдэг юм уу ийм цаг үед одоо энэ өөрсдийнхээ тэр бахархал тэр өөрсдийнхөө үнд цүүлийг алдчихд юм байна. Энэ ард түмэн ер нь. Тэгээд шунлын сэдлэр л ерөөсөө бараг зарим аймаг сумдын нутагт бол бараг бүтэн овоолготойгоо юм бол ширхсүр байвал одоо ховор болсон шүү. Тэгэхээр бид нар чинь энэ эзэнгүү гэдэг юм. Би бол эзэнгүүтчээд байна гэж үзэж байгаа. Одоо эзэнгүү гэдэг маань булш ухчихсан хүмүүсийг бариад өгсөн цагдаад бариад өгсөн археологч зөндөө байгаа. Яг үйлдэл дээр нь хүртэл барьсан. За тэгээ цагдаад өгөөд за бүр ухсан хүмүүсийнх нь орон нутагт ингээ очиод цагдаа ажиллах юм бол тодорхой тэдний хөвгөд тэр ухсан тэгсэн гэдэг хүмүүс мэдээллийг шууд ярьдаг байхгүй. Тэгээд ингээд ажиллаад тэр хүмүүсийг шийдэх хүү гэтэл тэг шийдчихсэн баг тохиолдол ховор. Энд дээр одоо хуулийн ямар юу одоо шинэ эрүүгийн хуулийн 25 дугаар бүлэг гэдэг нэг том соёлын үеийн эсрэг гэмтэргийн гэдэг нэг бүлэг байгаа. Тэн дээр харьцангуй санкцн их чанга болсон. Ер нь бол хорих ялмалтай болсон боловч одоо хүртэл одоо яг тийм хорих яллаар шийтгүүлээд одоо нийгэмд одоо нэг тийм мэдээлэл одоо нэг цохилт өгөөцтэй. Одоо хар тамхи гэдэг шиг хар тамхины эсрэг одоо янз бүрийн юм ингээл дуйлан шууган болоод ингэж байгаа шиг яг тэр соёлын үеийн эсрэг гэмтэрхтэй холбогдсон үнийг нийтээр ингээд одоо таниулах, ойлгуулах, болохгүй бүтэхгүй гэдгийг ярих усуд маш бага шүү дээ. Одоо бид нар ярихгүй сэдвэл болж таарлаа тийм. Хөдөө явж байгаад ер нь яг тийм хэрэгсрүүд харж исэн л да. Тэгээ их нэг угцсан байдаг. Харин тэгээ ухаад нэлээд удцсан. Тэгээд хүмүүсийг мэдчихээд байх. Тэр угсан гинлээ гэж нэг нэр хэлдэг. Тэгээ дотор нь юуч байгаагүй гинлээ. Яг юуч байгаагүй гэж хэлдэг гэж байгаа юм. Тэгээ миний мэдхээр нэг ухаагүй хэрэгсэр байдیں۔ Тэр болохоор яг айлын гадаа байдаг. Тэр нэг буудалдаг нэг газар байдیں۔ Тэрнийх нь яг хажууханд байдаг болохоор яг нөгөө хүмүүс амьдарч байхад хажууд нь нэрээд ухахад тэгээд нэг болдгоо юм шиг байна. Нэг тиймэрхүү шалтгаанаар л нэг юм ухаагүй ч юм уу л дээд. Бус нь тэгэл ер нь хайраалаа одоо анхаарал юу. Одоо энэ археологийн ажилчаа одоо нэг юм шат дарааллуудтай, англиудтай тим юм төрлүүд рүү явдаг гэж бас янз янзын юм байдаг бах л та тэрний сонирхолтой. Одоо яг төрлөөр бас англидах бах тий. Та одоо ийшээгээ ингээд ер нь яаж манайхад яадаг юм бэ ер нь? Ер нь цаг үе тухайн нөгөө судалгаа хийж байгаа цаг үе гэж юм байна. Жишээ нь одоо хүрлийн үе ч юм уу, Монголын эзэнт гүрний үе, хүнүүгийн үе. За тэгээс Янбэ жужаан төргийн үеийн судалгаа гэдэг ялангуяа тухайн түүхэн үеүүдээр ерөнхийдөө археологийн судалгааны мэрэгч судлаачдын нарийн мэрэгшилтэй мэрэгш хандлага нь бол тийм үеэр хуваагдах нэлээд. Гэхдээ орчин үед бол маш илүү олон задрах шаардлагыг бидэрт бол одоо тулгарч байна. Тэгээд ч нэг хүн бүхэл бүтэн одоо том дэлхийд хүлээн зөвшөөрсөн судалгаа их боломжгүй болчихлоо. Ягаад гэвэл одоо энэ барууны хамтарсан төслүүдээс харж байхад бол археологч хүн бол өөрөө нэг юм хөгжмийн удирдаач шиг болоод тэн дотор симфон суугаад тэр нөгөө янз бүрийн юм дуурах ёстой. Нэг зоо археологч хүн ирээд малын ясын судлах хэрэгтэй. Генетикч ирээд генетикийн судлах хэрэгтэй. Нэг даавуу судалдаг хүн торгын судлах хэрэгтэй. Нэг одоо төмрийн одоо төмөрлөгийг судалдаг хүн төмөрлөгийн нарийн судалгаануудыг хийгээд хүний одоо антрополог судлаач антропологийн өвчлөл тэр хүн дээр байгаа бүх юмыг ингээд судлаад тэр бүх мэдээлэл ингэж хоримтлагдж бүхэл бүтэн одоо өөрөөр хэлбэл нэг үр дүн гарч ирэх, цогц үр дүн гарч ирэх. Ийм ямиг өнөөдөр дэлхийн шинжилгээ ухааны том сэтгүүлүүд ийм өгүүллийг, ийм шинжилгээ ухааны бүтээлийг л хүлээн зөвшөөрөгдсөн бүтээл гэж хэвлэж байна. Энийгээ тэр индекстэй сэтгүүлүүдэд тавьж байна. Тэрнээс биш бидний хуучин таамаглалаар одоо ингээд ийм юм шиг байна, тэрнтэй харьцуулахад тийм юм шиг байна, тэдний үе шиг байна гэдэг ийм судалгаа бол огт одоо ер нь бол энэ шинжилгээ ухааны өгсөн газрууд ганц ч сэтгүүл бид нар өгүүлээ тийм байдлаар хэвлүүлж чадахгүй. Та аяллагын талаараа гоё задлж ярил те. Одоо ингээд за ингээд машин хөдлөлөө те. Дотор нэг өөр төлийн мэрэгч эзэмссэн хүмүүс явж яхна шүү дээ. За ингээд яг малтдаг нь ч юм уу те. Эсвэл тэрнээс дээж авдаг нь ч юм уу ингээд тусдаа гэж үзвэл. Ер нь ямар баг энэ хөдөлдөг юм? Ер нь янз бүр зорилгоос хамаараа жишээ нь бидний одоо миний удирдаа ажиллаж байгаа багууд дотор бол ялангуяа нэгдүгürt бол одоо мэрэгжлийн археологчид байна. Сэргээн засварлагч бас хэрэгтэй. Сэргээн засварлагч юу их вэ? Одоо нөгөө
өгөрсцэн муудсан юм чи ингээл газраас аваад гараад ирэх чи одоо ингээл агараал хугараал үүрээд унах болсон юм газар дээр нь одоо яаж бэхжүүлж хатааж авах уу авчраад лаборатори тэрийг яаж цэвэрлж тэгээд яаж бэхжүүлэх үү яаж цэвэрлэгээ хийх үү цааш нь яаж музей тавих үзмэр болгох үү гэдгийг за тэгээд уучлаарай бэхжүүлнэ гэхээр одоо яг бодис ашиглана гэсэн үг үү эсвэл ер нь бол тодорхой хэмжээний бодис ашиглана тэгвэл манайхан бол ихэнхдээ хөдөө бол одоо үндсэндээ сав баглаа бодолд эвдэр чимхэрхээргүй аль болох гэмтэл баг учрахаар хэмжээнд болгоод лабораторийн төвшөнд авчирч тусгаал сэргээн засварлтын лаборатори Монголд ихтэл сэргээн засварлтын лаборатори ховор манайхан соёлын үндэсний төв дээр бол бүх нөөц болцоогоор олон одоо археологийн дурсгалуудыг сэргээн засварлах ажлыг бол тасалгаагүй хийж байгаа. Гэхдээ л хүрэлцээтэй биш, мэрэгчлэлтэн хүрэлцээтэй биш бас юм байна. Тийм учраас гадаадын сэргээн засварлагчид оролцож байна. За тэгээ мэдээж одоо нөгөө геоархеолог гэж бас байна. Геоархеолог гэдэг нь археолог гэдэг маань одоо зоо археолог нь амтэн судалдаг, геоархеолог нь одоо өөрөөр хэлбэл хөрс чулуулгын бүтэц. Тэгээ тэрний одоо тэр хөрс бүтсэн насжилт одоо тэр геологийн тогтцооны үүднээс ингээ бүр судалгаа хийдэг. За дээрэс нь бол генетикчид хүний ясыг хүртэл одоо генетикийн судалгааны дээж авахд асар их маш нарийн ажил. Одоо би ингээ гараараа бариад яс аваад ингээ дээжлээ уудалчих юм бол миний генетик л гараад тэр. Тийм учраас тэр бэли, маск за тэгээд тэнд ч одоо бүх юм нарийн бэлдэжээ тэр генетикийн дээжүүдийг авна. Тэгээд тэрий чинь ингээд савлаад тэр генетикийн лаборатори руу одоо дээж болгоо юм. Тэгэхээр дээж авах хүртэл шинжилх ухааны тодорхой арга зүй гормын дагуу явагдахгүй бол нарийн ажил байхгүй. Археологийн ажил маш нарийн ажил болсоо. Хүмүүс бодохдоо очиод хурцтэй ломдоод ингээд бүх юм гаргаж шийдлээ. Тэгэл юм түгээд авчирдаг л гэсэн юм төсөөл байдаг. Гэтэл археолог бол бүх одоо энэ хөрсний хуулгаас ахвал бүх юм маш нарийн дистаралтай. Тэр багжин ч гэсэн одоо нэг одоо бид нар ᠦᠨᠫ гэж ярьдаг штэ. Одоо энэ шавардаг. Тэрний маш жижиг одоо нэг иймхэн гурвалжин багжаар л одоо тэр савак гэдэг тий. Саваксан. Биер мэрэр ингэдэг юм штэ. Кино нэг багсаар ингээл цэвэрлээд. Тий, орсоор л тий. Орсоор бол савак гэж англиар бол trowel гэж нэрлэдэг. Тэгээд монгол нэр байдгүй. Ягаад гэвэл яг барилгын материалын барилгын багжил археологч шилжсэн л хэрэгэлдээд. Тий, одоо сүүлийн амар гоё технологиуд бас нэвтэрч шүү дээ. Ямар одоо технологиуд одоо мэдгүй гадаадынхан бол одоо айгу технологиор одоо илүүрхдэг гэх юм уу те. Одоо бидний судалгаанд дрон ер нь нэлээд том хувьсгал авчирлаа. Археологч яагаад гэвэл ихэвчлэн нөгөө дурсгалыг дээрээс ерөөсөө ингээд яг нэгийг харьцах нэг харьцаатай харах тэр бүх үеийг ингээд баримтжуулах юм угаасаа шаардлагатай байдаг байхгүй. Гурван хэмжээсийн баримтжуулдаг. Дээрээс хажуугаас гэсэн юм одоо гурван хэмжээстэй юм археологийн матлагын баримт үйлдэх одоо ёстой арга зүйн дагуу. Гэтэл тэр олон чулуу хэдэн мянган чулууг чинь бид нар ингээд сетик тавьж гаад дөрвөлжин сетик тавьж гар миллиметрийн цаасан дээр зурдаг байсан. Ширхэг чулуугийн одоо болгоны хэмжээстэй зурж шít. Тэр чинь ингээд нэг дурсгал дээр ингээд 10-ыг харьцах нь 10 дурсгал 2-3 хоног зурна шít. Тэр чинь ингээд чулуу болгоны. Тэгээ гарсан олдвор болгоны хаанаас гарав хэмжээнд тэн дээрээ зурлаа. Гэтэл дороо нь бол дээрээс одоо ингээд ганцхан дараал тэгэл хэд тойрж нөгөө нэг 3D нислэгүүдийг хийлгээд дараа нь уншуулаад ингээл тэгээ эн чинь маш хөнгөвчлөлттэй одоо хөнгөн илүү наривцтай тий. За дээрээс нь томоохон малтлагууд дээр нь геомагнит, георадарын машинуудыг ашиглаж байна. Металл мэдэрч гэсэн үг үү? За энэ бол яг хөө металл мэдэрдэг магнит одоо сорон зоор нэг за тэгээд янз бүрийн төвчний ийм том одоо хот суурны чинь ингээ малтгад ингээд нэг том хэрмэн дотор ч одоо ингээд нэг бүхэл одоо хэдэн бүхэл бүтэн хэдэн зуун сквер метр байгаа шүү дээ тань чинь. Тэр чинь одоо хаана нь юуг малтвал илүү үр дүнтэй вэ, цаг хэмнэх вэ, мөнгө хэмнэх вэ, оновчтой малтлага байх вэ гэдгийг тодорхойлохын тулд ардарын машин явуулжгаад тэн дотор одоо тэр хотын хогийн нүхэн хаана вэ, худаг нь хаана вэ, байшин барилга нь хаана вэ гэдгийг ингээ уншуулад гаргаж ирээд тэгээ за энд малтлага хийвэл үр дүнтэй болох юм байна гэдэг одоо шинжилгээ ухааны технологийн одоо асар их дэвшлийн үр дүнд бол ийм хялбарчлагдсан юмнууд их гарч ирж байна. Тэр георадарын машин гэдэг нь ямар хуу хэмжээд үрстэй юм байх юм. Тэр бол энэ ширээний тал шиг юмнаас ахуулаад тэгээ бүр хэдэн 2-3 метрийн өргөн эсвэл бол тэгээд нөгөө үнээсээ шалтгаалаад нөгөө мэдрэгч олонтой байх тусмаа өргөсөд зарим нь шууд машинаар чирээд тавьчихдаг. Тэгэл ингээд нөгөө чиргүүл шиг ардаа юм мэдрэгчүүтэй ингээд том талбайдаа бүр ингэж явж байгаа. Тэгээд шууд компьютер дээр өөрөө зураглаа гаргаад ирдэг. Хамгийн жижиг нь гэхэд хүн бариад явдаг юм өөрөө ингээд алхаад явдаг нэг юм хөндлөн одоо 2 метрийн урттай нэг тийм хэрэгтэй ч байна тий. Сонсож яснаар одоо яг туршлагатай археологчид яг ямар нэгэн тийм металл илрүүлэгч юм багаж одоо ашиглахгүйгээр ер нь өөрсдөө шууд ингэж олдог гэдэг байгаа тий.
Тэр за яг энийг магадгүй хуваалцааг үн дээр байх та тий одоо нэг одоо ер нь бол булшны матлаг дээр бол заавал тийм ерөөсө технологи ашиглах шаардлагагүй. Яг гэвэл энэ бол археологч хүний арга зүйн дагуу өгөгдсөн сурсан мэдсэн туршлага дээр үндэслээд энийг бол хийх бүрэн боломжтой. Тэр том талбайтай нөгөө хот суурин дээр л голцоохон юм ашиглаж байна дараалал шүү дээ. Яг одоо таны одоо мэдгээр нь манай Монголын археологийн түүхэнд олж исэн хамгийн тийм одоо тий шууган тарьсан одоо манад бүр түүхийг одоо дахин бүр ингэж тий эргэж харахад төрөгсөн яг тийм олдрууд гэвэл та аль алийг нэрлэх вэ? За ер нь манай археологийн шинжилгээ ухаан чих залуу шүү дээ. За ер нь монголч угаасаа шинжилгээ ухаан болго ер нь залуу ухаан. Угаасаа 20 дугаар зуунд л бид нар шинжилгээ ухааны одоо бүх салбар одоо луу ингэж орж үр шимийг нь хүртэж эхэлсэн тий. Тэгэхээр археолог хамгийн анхны археологийн судалгаа энэ 24 онд Козлов гэдэг хүн ноён уул гэж газар хөнөөгийн язгууртнуудын том булшнуудыг бол малтаж Төв Азийн энэ экспедиц бол асар том нээлт хийсэн байдаг. Тэргээр одоо хөнөөгийн одоо өвгдээц хөнөөгийн язгууртан гэдэг юм булш байдсан байх гэдгийг тэр хүн бол анх тэр 11 онд тэр баллууд гэдэг зүгээр геологч хүн тэрийг бол эртний цооног байна гэж бодсон байна. Алт ухдаг хүмүүсийн төмөрлөг олборж исэн цооног байж магадгүй гэдэг малтаад үзсэн чинь нөгөөх нь булш байж таарад. Тэгээд тэр хойшоо зарим материалуудыг явуулаад Оросоос тэр Козлов экспедиц орж ирсэн. Тэр бол Монголын археологийн одоо хамгийн одоо анхны том нээлт одоо том дэлхийн нийтэд одоо Монголын өв соёлыг ингэж одоо гаргаж ирсэн том нээлт байсан. Тэгээд ер нь манайх ч одоо сүүлийн 10 жил 20 жилийн хугацаанд ингээд сонсоход ер нь үзээд байхад дэлхийн нөгөө нэг жил болго археологи гэдэг сэтгүүлээс зарладаг дэлхийн 10 том нээлтүүдийн тоонд манай 2-3 судалгааны юмнууд бол орсон шүү дээ. Жишээ нь өнгөрсөн жил гэхэд одоо Эрдэнэ докторийн тэр гол модноос олдсон тэр луу тий 5 орсон гэж байна. Тэр одоо эхний 10 дотор явж байна. Тэгээд тэрний өмнө нөгөө Монгол алтаагаас олдсон нөгөө мууми одоо бүр ингээд дээл ховцсон бүх юм занд одоо өөрөөр хөлдөө мууми. Тэр нөгөө Adidas-ын юу шиг гэдсэн мөн биш үү? Adidas ч юм бол дараагийнх нь. Гэхдээ тэрнээс өмнө одоо 2010 хэдэн онд байдаа би яг оны сайн санахгүй байна. 2010-ад 12 үлээ 13 онд тэр Монгол алтан олон гүүр гэдэг газраас бүр ийм мөсөн бас ийм мөнх цэвдэгт ингээд хатгалагдсан ийм бүр цэнхэр нүдтэй шаргал үстэй тэгээ маш том ийм шүүб өмссөн ангийн арьсан шүүб өмссөн тийм хүний ийм занданж одоо хөлдөөс мууми олдсон тэр жилийн археологийн 10 нээлтийн дотор бас явж исэн. Тэгээд дараагийн тэр бас тэр нөгөө Adidas гуталтай гэдэг чинь бол бас одоо манай ойр үеийн түүхийн одоо археологийн бас нэг томоохон нээлт бүхэл бүтэн дээл ховцтойгоо тэр эмэгтэй хүн чинь имэйлтэй морьтойгоо дээрээс нь өөрийнхөө иж бүрэн одоо тэр ойдл урлалынхаа багаж хэрэгсэлтэй юу гэдэг байсан тий бүх юм хэрэгсэлтэйгээ гарсан ийм гайхалтай юмнууд гарч ирлээ. Тэр Adidas гуталтай юм шиг гэдэг жоохон тодруулаад тэр зүгээр яг нэг 3 нөгөө юм юутай нөгөө тий гутал дээр нэг Adidas-аар байдаг шиг юм 3 кант байгаа. Тэр кантуудыг хараад яг Adidas гэдэг анх тэрнтэй төсөөлөд хэлсэн. Тэгээд тэр нь дэлхийд тэгээд нөгөө мэдээлэлээр явахтаа яг тэгээд цацагдаад цаашаа явчихсан. Тэр бол Кеданы үед холбогдох онцог гарсан. Өөрөөр хэлбэл одоо бас 1000 орчим жилийн тэртех Чингис хааны одоо Монголын эзэнт гүрний өмнөх одоо Кеданчуудын үеийн түүхийн холбогдох юм байна гэж одоо тэр гутлыг тэгээд ер нь үдээс маягаар юм байсан юм байна шүү дээ. Бас нэг энэ гутлыг ингээд наадах чи ингээд яг хийсэн юм байна гэхээр харах юм бол 9 шидэм ингээд зүүгээд хийцсэн. Тийм байна. Тийм одоо хүрэл гоёл чимгэл юм. Тэгэхээр энэ эмэгтэй өөрөө их уран хүн байсан шүү юм л да тэр гарсан. Тэгээд янз бүрийн тэгээ нөгөө хувцсан дээр нь эдэлж хэрглэж байгаа юмнууд нь харахад бол бүх юмыг ингээд гоё хийсэн. Ингээд нөгөө нэг зүүж хийн гэдэг штэ. Янз бүрийн юмыг ингээд зүүгээд жижиг хэсгүүдийг нийлүүлээд уран ингэж нарийн дизайн гаргаад ингээд их бол нэхмэл юм шиг харагдаж штэ. Тийм энэ ч надад ч нэхмэл угаасаа. Нэхмэл эдлэлийг ингээд ширэн гутлаар тэлч хүн байж тээ. Тий. Адууны одоо магадгүй тэр хазаарын чимэгч юм уу янз бүрийн юмыг хүртэл дээр нь ингээд төрөйтэй гутал. Тий. Гоё чимгэл бол бас нэг говь алтай тэнд төлөөтэй нэг бөө ээж байсан байж болцсохгүй лөө.
бас нэг юутай одоо нөгөө юу хажууд нь бас нэг юм ваартай юу олцсон гэд тэр чинь Монголд олдлоо эсвэл Шинжаанд олцсон юм болов? Ёстой мэдэхгүй говалтаад одоо тийм юм бөөмөө гэж одоо би лав сонсоогүй юм байна да тийм яг судалгаа. Аха. Тэгээд одоо таны олсон олдвор. Тэгээ танаа багийн олсон энэ олдврын талаар тэр яг 800 жилийн настай өрөм ямар амттай байдаг вэ? Сайхан талхан дээр төрхөө тэгэхээр гоё байдаг шүү дээ. Тэгэхээр энэ судалгаа бол маш санамсаргүйгээр эхэлсэн. Түүх нь 2017 онд би тэнд бас Монгол Америкийн хамтарсан судалгаагаар нөгөө л бугуй хөшөө хэрэгсүүр тэгэл бууц суурны эртний бууц суурны судалгаа хийгээд явж байхдаа нутгийн нэг ихчээс сонссон. Энэ уулан дээр баахан хүмүүс ингээд манайх энд хаварж дий. Тэгээд намар нүгээд өлжөөндөө буучаад буцаад ирсэн чинь ингээд 2 жилийн 3 жилийн өмнө ингээд энэ булчнуудыг юу ч хөө тоноо хайцсан байна. Энэ уулан дээр хүн амтны ясмас ингээд янз бүрийн дээл хувцсны тасархай энгээр дүүрэн байна. Та нар судалгааны хүмүүс юм чи очиж үзээч гэсэн юм тайлбар хэлсэн. Тэгээд шууд тэр айлаас гараад тэр хойтлын уулаад нь машин хүрэх газар хүрч дээрээс нь цаашаа уулаад алхаад гарсан чинь үнэхээр нүд талтарм юмтай таарсал та. Хэдэн 10 одоо бүлэг бүл шиг ингээд дэрс толгой дараалаа ингээд юу ч хөө ингээд онг татаад ухаад ингээд тоноо хайчихсан. Тэнд ингээд хазаарын амгай дөрөө торгон дээлийн тасархай ширэн идэллийн бутархай тэнд ингээд хүний ясмас ингээд ухаарчихсан. Зарим нь нүхэн дотроо ингээд тийм байдалтай байсан. Тэгээд яаж одоо юу тэр нөгөө гар хурж чаддаг байна тий. Тэгээд тэр жил бид нар мэдээж археологч нөгөө тодорхой тусгай зөвшөөрөлттэй багууд ажилладаг. Яамнаас тодорхой багуудад тодорхой үеэр тодорхой дурсгал дээр жил болго юм тусгай зөвшөөрөл олгодог. Бид загварчлалт махвал бөө юм байгаа шүү дээ. Тэгээд тэр тусгай зөвшөөрөл байхгүйсэн учраас дараа жил нь бид нар 18 19 он тэнд бол байгаа бүх дурсгалыг гэхдээ би тэрийг би энэ үеэр ажиллахгүй ч гэдэм үү би Монголын үеэр ажилдгүй тэгээ энэ одоо тоногдсон юмуд одоо би яах ч үлээг хайчиж болох байсан л да. Гэхдээ тэнд бол миний археологч хүний түүх соёлоо эрхмэлдэг хүний хувьд би тийм юмыг хайчих юм бол тэгээд хайчих юм бол би хизээч амьдралдаа буцаатай тэрийг одоо мартчих чадахгүй тийм юмтай тийм түүх дурсамжтай хоцорхоор гутамшигтай юмтай хоцорхоор би ямар ч байсан энийг үлдэж хоцорсон ганц одоо төмрийн хугархаан ч гэсэн үн цэнтэй судалгааны материал гэдгийг би өөрөө мэдж байгаа шүү дээ. Археологч хүн. Тэгээ мэдсээр байгаа тэрийг орох юм бол одоо үнэхээр хэцүү асуудал байсан учраас би бол ингээд шийдээд тэгээд хамтарч ажиллаж байгаа нөгөө Америкийн талын тэндээс чинь санхүүжил гаргадаг улсууд бас тэр үеэр ажиллах тодорхой бас одоо үе судалгаа хийх юм шал өөр. Тэгээд би шууд санал тавиал одоо дараа жил шууд энэ дээр санхүүжилтийг чинь одоо хамаг хүнээ энэ дээр төвлөрүүлээ энийг одоо ингэж малтаж авръя. Тэгэл 2 жил үдсэн 18 онд бол бид нар нийт 26 дурсгалыг сарын турш сар гаруй 40 хоног одоо бас л одоо тэнд одоо байгалийн тэр уулан дээр одоо өглөө гүйж ороод оройн гүйж бүх юм өөрөөл тэгээд эндээс олж ирсэн бүх юмаа тэгээд доош нь кемп дээр авчирдаг. Ингээд 30 хоног ажиллаад нодлон 18 онд бол бас нэлээд одоо их сонирхолтой юмнууд олныг олсон. Тэгээд 19 онд өнгөрсөн жил бол нийт 39 дурсгал нийтдээ 67 юм булшиг бол тэн дээр бүх одоо тэр нүхэн дээр насгаж хайсан тэр шороо болгоныг нарийн шагшүүрээр шигшээд одоо гарч байгаа бүх газар нүхийн дотор нь тагш шалгаад тэгээ нүхэнд нь үлдэж хоцорсон юмыг одоо археологийн арга зүйн дагуу эвдэж хэмхэлчилгүүш ингээд аваад тэр явцад бол яг 7 сарын 2-ны өдөр анхны нэг хээтэй бар нэг булчны юм хойд юун дотор хөмөг ингээд толгой талд нь хөмөглөөд хувцсан нүхнээс нэг тийм том хавтгай чулуу зохиож байхгүй юу. Тэгээ тэр хавтгай чулууг аваад цааш нь ингээ малтаад үдсэн чинь том баарны юм одоо юу гараад ирсэн. Бөөр. Тэгээд тэр дурсгалыг бид нар бол би бол бодохдоо тэн дотор мэдээж ямар нэгэн зүйл байх нь байгаа. Тэгтээ бол тэнд аль хэдийн уусаад органик юм бол байхгүй болцсон. Тийм учраас тэнд дотороос гарсан юм нөгөө археологийн одоо хөвүүрийн арга гэж одоо янз бүрийн үр будаа янз бүрийн байвал ингээд усанд одоо өөрөөр хэлбэл шороог нь малч гаргаж ирээ усанд ингэж хөвүүлдэг арга байдаг байхгүй юу. Тийм хөвүүрийн судалгаа хийх гээд 1 хоногийн дараа 2 хоногийн дараа юм уу тэр баарыг бол дээрээс нь малтаад үтсэн чинь шороогийн цэвэрлэл дахиад ингээд татсан чи ерөөсө цагаан мэлтийсэн цагаан өрөм гараад ирсэн. Тэгэл шууд ерөөсө тэнд чинь бид нар бүгдээрээ шоконд ороод юу вэ энэ ч одоо ингээд хоол органик 7-800 жилийн түүх одоо энэ болчоод байхад ийм өрөм ингээд байж идэг хүн.
Ста тэр чинь үнэхээр мэйл гайхад цэл өхөрнө гэдэг шиг болсон. Тэгэл шууд одоо нөгөө үлдээтэй. Юм үлдээч тэр чинь дүүрэн өрөмтөг байж байгаа юм чи. Тэгэл одоо яана энэ болол одоо энэ баарыг ч одоо хурдхан шиг бид нар бол хайлуулахгүй, муудахгүй яг тэр мөнх цэвдгийн яг хөрсөнд байсан шиг хатгалах ёстой болсон. Тэгэл хатгалахаас гадна хурдан одоо Улаанбаатар оруулах ялангуяа. Тэгээд нааша музей рүү одоо уцтаад ийм боллоо. Энийг одоо яаралтай Улаанбаатар оруулах шаардлага гарлаа. Гэт одоо хөрөгч бэлд одоо энд байгаа одоо ийм хийх юмнуудаа бэлдээ гэдэг. За ингээд буйх юма бэлдүүлээд тэгээ маргааш нөгөөдөр ингээл үргэлжлээд дараагийн бочнуудаас дахиад нөгөө өрөмтэй шар тастай баарнууд ч ингээд үргэлжлээд ингээ гараад эхэлсэн. Хэдэн ширхэг байсан. Ер нь бол яг нийт олдсон баар нь бол 8-9 юм баар олдсон. Тэгээд нөгөө жижиг баарын доторх өрөм шар таснууд нь бол нөгөө цэвдэгт биш. Тэгээд жижиг учраас нөгөө уралд ороод байхгүй болчихсон. Хамгийн том, хамгийн гүнд байсан одоо тэр 4 бааранд нь бол ингээд нэгэнд нь шар тос, гуравт нь бол өрөм ингээ хийцэн. Тэгээд тэдний голд ийм зулын гол шиг ийм том голнууд байгаа. Тэр бол зул. Өөрөөр тэг би эхлээд бол тэрийг эдээ ундааны зориултаар өөрөөр өргөл болгож тавьжээ гэж ойлгож исэн чинь дараа нь ингээд дээрээс нь малтаад судлаад үзсэн чинь бол тэр бүх одоо баарны голд бол ийм том одоо бүр хүний хуруу шиг ийм бүдүүн ийм зулын голнууд. Тэгээ шатсан улмөр нь. Тэгэхээр дэм одоо өөрөөр мөнхийн зул асаагаад тэр язгууртуу хүний тэр толгой талд ийм хөмгөлж ингээд цааш нь ухаад тэн дотор тавиал тэгэл асаагаад наанаас нь чулуугаар хаагаал тэгээ нөгөө агааргүй болохоор л унтарчихгүй тэр зулны яг хөө тэгээ бэлэгдлийн хавьд энд мөнх асж байгаа. Яг ийм уламжил бол зөвхөн буддын шашны одоо бид нар өнөөдөр бариад байгаа зулны одоо нөлөөгөөр бүтсэн зүйл биш. Энэ хөнүүгийн үеэс уламжилтай. Хөнүүгийн язгууртны булшиндас толгой талд нь баарны яроол шиг юмд одоо ийм дэнгийн цогцнүүд гардаг. Зарим нь ийм голтой. Тэгээд бүр Монсол гэдэг энэ Монгол солонгосын хамтарсан Монсол төслийнхэн бол тэр бас үлдсэн анализ хийгээд хоньны сүүлний тосоор дэм барьж ирснийг нь бол тогтоосон. Гэтэл тэр уламжил яг 13 дугаар зуунд монголчуудын дунд язгууртанд нь яг адилхан ингээд дэн барьдаг юм зан үйл байна. Тэгээд үнэхээр гайхалтай. Яг гэвэл 7-800 жил хатгалагдсан цагаан эдээ ялангуяа энэ Монгол малын одоо ийм цагаан эдээ гарч ирнэ гэдэг бол угаасаа энэ бол түүхэнд үнэхээр байхгүй, хизээч байгаагүй. Дэлхийд ийм ганц тохиолдол урд нь бүртгэдэггүй. Угаасаа тэрнээс биш яг зөвгийн бал, чиз тэр бол Египтийн муханаас 3500 жилийн настай бяцлаг тийм юмнууд олдсон. Гэхдээ олдохдоо тэд нар бол ингээд зарим нь бол нөгөө бас мөнх цэвдгээс гарсан бас тийм юмнууд байдаг. Гэхдээ Монгол малын одоо бидний удаа хүртэл хийгээд байгаа нь уламжил цагаан эдээ дэлхийн хурдан мууддаг юм шүү дээ. Дэлхийн түүхэнд одоо анх удаа олдлоо. Тэгэхээр энэ бол нэгдүгээр тэр түүхийн баримт, хоёрдугаарт бол энэ бидний энэ цагаан эдээний өв соёл бол дэлхийд өөрөө хэлбэл бид нар тэрийг ЮНЕСКОд бүртгүүлэх бүрэн эрхтэй л болж байгаа гэсэн үг шүү дээ, тийм. Хаана 800 жилийн настай одоо ийм өрөм шартаас баримтаа гаргаад та нар бид нар хамгийн эртний баримт нь байна гэдэг л одоо ийм том баримт шүү дээ. Тэгээд зүгийн бал малчин бол хэдэн зуун жил хадгалсан ч угаасаа муудахгүй юм гэж байгаа шүү дээ. Тэгсэн чинь одоо сүү бол халуунд нэг өдөр байхад л шүү дээ. Одоо энэ өрөм чинь дороо гашлаад л муудчдаг зүйл шүү дээ. Харин одоо яг заавчлаа энэ нөгөө дэлгүү одоо мөнхийн зул асааж орхисон гэж шүү дээ. Тэгэнгүүт одоо тэр өрөөний хүчил төрөгч дуусаад одоо унтрах шүү дээ. Тэр өрөөний хүчил төрөгч дууссан байдал энэ нь удаа хадгалахдад ямар нэгэн нөлөө болсон болов? Тэр бол яг хэлж мэдэхгүй. Ер нь бол ингээд одоо бол мэдээ тэр үедээ юм хөндөй зайд тавьсан байгаа шүү дээ. Одоо бол матлагыг явцд бол битүү ингээд шороогоор угаасаа шороо нураад хөрсөн ингээд нураад ингээд дарчихсан. Битүү шороон дотор л байж байгаа шүү дээ. Малтаж гаргасан тий. Тэнд хөндөй орон зай байгаагүй ерөөс. Тий. Энэ ямар хүний болж байсан байж байх. За би бас сонсогчдод энэ дурсгалын нэрийн тухай бас нэг түрүүн бид нар нөгөө Чингис хааны юу ярьж байгаад их хориг гэдээ ярьсан шүү дээ. Энэ газрын нэр нь хориг гэдэг нэртэй газар. За хориг гэдэг нэртэй газар. Эвгүй нэр тий. Тэгэхээр нөгөө Арашид адын чинь тэмдэглэсэн байгаа шүү дээ. Бурхан халдуунд бол эзэн Чингис хааны их хориг байгаа. Түүнээс гадна дахиад нэг хориг байгаа. Тэнд нь болохоор Чингис хааны бусад хөвгүүд одоо хөвгүүдийн одоо язгуурт нь ноёд эдний удам угсааныхныг тавьдаг. Урайхаачууд өдөр шөнөгүй хамгаалж яадаг. Асар тийм хамгаалалттай юм хоёр газар бий гэж ингэж бичсэн байгаа. Тэгээ би энэ газрыг хориг гэдэг нэр хэдэн зуун жил уламжлагдаж ирснийг мэдэхгүй те. Өнөөдөр ч гэсэн дархтууд тэнд хориг гэж нэрлэж байгаа.
Тэгэхээр би их хааны их хориг тэгээд дахиад нэг ийм хориг хөвсгөлийн дархтын хотгороос энэ тайгын бүсээс ингээд гараад ирж байгаад үнэхээр би бол гайхаж байгаа. Би бодохдоо Монголын эзэнт гүрний язгууртнууд бол тийм хоошоо, тийм гүнд одоо тийм тансаг тэдний тэр одоо хугархаа хэмгэрхээ эдэлж хэрглэж исэн зүйлний тасархайг харах юм бол тэнд үнэхээр одоо тансаг тэр дээл болгоно нь алтан уцтай тэр перс торго, хятад торгууд алтан луутай торго морг өмсөж исэн хас хайтай. Ерөөсө тангал энэ хаад язгууртнуудын хэрэглээний тэнд ерөөсө энгийн юм гэж бараг байхгүй. Бүх тасархай асар үнцэн асар их одоо тэр хөдөлмөр шингэсэн хэрэглээний одоогор бол дан одоо брендинг юм хэрэгэлдэг хүн шиг л одоо тийм юм тэр үеийн бол одоо хамгийн тансаг тэр одоо тэр тоноолчдын хайсан тэр алтан жижиг эд зүйлс тэгээд тэр мэр тэр бүх юмыг харахад тэр үнэхээр жирийн улс яавч биш тэр бол Монголын эзэнт гүрний нэгэн бүлэг язгууртан алтан ургийнх нь байсан байх магадлал маш өндөр. Нэгдүгээрт нэрнт, хоёрдугаарт энэ олдчихгоо зүйлс. Тэгээд гуравдугаарт нь бол энэ дурсгал дээр бид нар одоо бас нэг чухал юм олсон тэр алтан нар сар олсон. Улаан дээр байсан юм шүү дээ. Юун дээр тэгж алтан нар сар. Энэ бол шорон дотроос л гарсан. Бочны шорон дотроос ингээд шигшж яхад гарч ирсэн. Тэр нь яг ямар материалтай? Алтаар хийсэн. Алтаар хийсэн ийм дугуй нар, ийм хавирган сар байгаа. Бас мөнгөөр хийсэн хавирган сар. Алтан сар 2, алтан нар 1, мөнгөн сар 1 байгаа. Нийтдээ 4 ийм юм олдсон юм. Тэгээд энэ бас хүнүүгийн булчны язгууртны булчнаас ийм алтан нар сарууд гардыг. Би бас археологч хүний хувьд бас энэ хүнүү тахилтын хотгор 5 аймгийн махан сум тахилтын хотгорт хүнүүгийн язгууртны булч 2007 онд малтахад ийм алтан нар сар олсон. Гэхдээ ер нь бусад булчнаас ч гэсэн гардаг. Тэгээд тэрнээс хойш үеийн дурсгалаас алтан нар сар Монголоос ерөөс олдог байсан. Ганц ч олдоогүй. Гэтэл гинтгийн энэ хоргийн дурсгал дээрээс ингээд 4-5-аар алтан нар сар яг адилхан ерөөсөө хэмжээ хэлбэр хийцээрээ мөнгөн сар гараад ирсэн. Тэгтэл нөгөө дин зуул асаадаг уламжил дээрээс нь булшинд нь алтан нар сар тавьдаг энэ уламжил хүнүүгээс монголчуудад шууд уламжлагдсан. Тэгэд нар сарны шүтэн тэр тэнгэр шүтлэг гэдэг юм энэ монголчуудад хүнүүгээс ахуулаад монголчуудад оршуулгын зан үйл дээр нь ч гэсэн ийм хоёр том элемент ингээд хөдөлгөөнгөө батлагдж байгаа байхгүй. Чи одоо хүнүүгийг монголчуудын өвөг дээдс байсан уугүй юу гэдэг дээр хүртэл эрдэмтэд маргадаг те. Зарим нь төрг угсаатан, зарим нь төргүүдийнх, зарим нь монголчуудынх гэж маргаал байдаг. Гэтэл оршуулгын зан үлийн элементээрээ бол энэ маш олон зүйлсээр хүнүү монголчуудын зан үйлийг нь хоргийн дурсгал баталсан. Одоо энэ дэм байна. Дээрээс нь алтан нар сар байна. Тэгээ оршуулгын зүг чиг тэр хой зүг рүү хүнийн толгойг нь харуул тавьдаг. Ингээд олон зан үйлээрээ бол хөдөлгөшгүй одоо баримтаар хүнүү монголчуудын оршуулгын зан үйл соёл уламжилын. Тэгээд 1516 дугаар зуунд өндөргийн зан базар энэ одоогийн Монгол төрийн бэлэгдэл соёмбийг зохиохдоо дээр нь нар сарыг л тавьсан байгаа шүү дээ тэр хүн. Тэгэхээр тэр монголчуудын хэдэн мянган жилийн оюуны соёлд хүндэтгэж ирсэн энэ тэнгэр нар сарны шүтлэг өнөөдөр Монгол төрийн бэлэгдэл болоод тэр сүлдэн дээр байж байгаа юм чинь мянган жилийн өмнө монголчуудын соёлоос одоо Монголын эзэнт гүрний үеийн соёл тов тодорхой алтан нар сар гараад ирлээ. 2000 жилийн тэртээ хүнүүгийн соёлоос гараад ирлээ ингээ баталгаа. Хөдлөшгүй баталгаа залгамж холбоо байна. Тэгэхээр энэ бол бидний одоо энэ оюуны соёл тэр бэлэгдэл язгуур шүтлгийн маш том баримт гэж би бол дотороо бодож байна. Тэгэхээр яг таны ингэ ярьсан чи яг тэр тоноолчод юу тонсон байж болох вэ гэж харин тийм. Үнэхээр бас яг үлдсэн юм юм байгаа юм чинь тийм. Аваад явсан юм нь юу байх вэ? Одоо ингээл бүхэл бүтэн ингээд сайхан одоо алтан бүс байсан байгаа. Байсан л бах л та. Би зүгээр бид нар ингээд бас судалгаанаас юм ганцхан том дөрвөлжин бүсний алтан чимгэл олж байгаа. Тэгээ бус хэсэг нь байхгүй. Тэгэхээр тэр тоноолчид бол үлдсэн тэр одоо хичнээн ямар юм аваа явсан яасан ийсний тухай зүгээр төсөөлөлтөл тэд нар ер нь бол асар их юм сүйтгэсэн авсан гэдэг нь бол тодорхой. Алтан. Тэ. Тэгээд энэ одоо энэ уул бол нэг уулан штэ. Энэ нэг тэнд зөндөө хэдэн зуун одоо юм одоо оршуулга гэж тоногдсон юм дархтын утгарт их байна. Тэгэхээр би бол цаашаага одоо энэ судалгааг энэ манай одоо засгийн газар ерөнхий сайд бол энэ мэдээллийг аваад маш их анхаарал тавиад энэ манай боловсрол соёлын шинжилгээний яамны сайд одоо сайд Баатар бэлэг энэ одоо засгийн газарт хэлэлцээд бол одоо энэ олдвруудыг сэргээн засварлах. Тэгээд цаашид энэ хориг уул тэр орчимд үргэлжлүүлэн судалгаа явуулах юм нөөц хөрөнгнөөсөө бүр ингэж мөнгө гаргаж өгсөн. Тэгээд одоо энэ бид нар бол нэг 140 сая төгрөгөөр энийг сэргээн засварлах, хамгаалах, хайрцаг сабаглаа бодлоос ахуулаад юмнууд энэ жил одоо авсан өнгөрсөн жилийн сүүлээр
Одоо тэгээд судалгааны мөнгө өгөөд одоо үлдсэн мөнгөө засгийн газар гаргаж өгөхөөр ажиллаж байгаа. Тэгээд өгөхөөр нь бид нар одоо үргэлжлүүлээд энэ ажлаа цааш нь хийхээр төлөвлөлөөд ингэ ажиллаж байгаа. Энэ алтан хадаас гэсэн байна л дээ. Энэ одоо юунд хэрэглэгдэжсэн зүйл юм. Ер нь энэ одоо энэ жижиг энэ алтан эдлүүд чи бүгд ингээд одоо хадчихсан юм жижиг нөхөттэй. Тэгэхээр тэр алтан нар сар тий алтан нар сарыг тэр авсны модон дээр л хадчихсан байх л да. Хүнүүд бол яг авсны модон дээр нь хаддсан байдیں۔ Тэгэхээр энэ жижиг алтан эдлүүдийг тэр алтан нар сарыг ингээд дан алтан хадасаар л бас хадсан. Хадаа тэр нь одоо ингэ шатгалагжүүлсэн тэр авсны гоёл чимгэллийн тэгэл янз бүрийн хайрцаг сав аяг маягны чимгэл юу байсан мэдэхгүй. Ер нь 10 орчим юм алтан хадаас гарсан. Хадаас нь хүртэл алт тий. Хадаас нь хүртэл алт. Тэгэхээр энэ бол яавч жирийн хүн биш байсан. Жирийн хүмүүс биш тий. Нөгөө Марко Поло Хувлан хааны ордонд байжгаад тэгээд буцаад нөгөө нутаг буцдаг штеп. Тэгээд очиод нөгөө хинүүстэйг хамт очдөг үлээ. Тэгээд нөгөө найр наадам дээр ингээд хувцсанраа ингээд сольж өмсөд. Тэгээ хүмүүс тэр одоо Венецийн баян худалдаачид хүртэл тэр хувцснуудыг нь хараад гайхчихсан гэж байгаа штеп. Харин тэгээд Марко Полог нөө. Тийм. Тэгэд Монголд харсан юмнуудаа ярингууд хүмүүс итгэдэггүй те одоо 70 худалч гэдэг шиг тийм хоч өгдөг байсан гэж байгаа. Тэгэхээр яг монголчуудын тэр өмсөж зүүдэг гидэлж хэрглэжсэн юм бол үнэхээр хүн итгэхийн аргагүй юм байсан болж таарах гэдэг байна. Тэгээд тэр 13 дугаар зууны үед Европоос ирсэн тэр жуулчид бүгд монголчуудыг хараад мэл гайхсан байт. Бүгд тэр баян тансаг тэдний ганган чамин өмсч хэрглэж байгаа бүх юмыг хараад одоо нэг өдөр гэтэл одоо нэг хуралдаа хийхэд нэг өдөр нь бүгд ийм алтан уцтай торгон дээлүүдээр бүгд ингээд ансамблдэж одоо жигдэрч гарч ирээл нэг өдөр тий цав цагаан бүгд ийм хувцастай гарч ирээл ингээл тэгэл тэр хичнээн мянган хонь моныг ингээл муулаад найрлал цэнгээл хуралдаал тэнд тэг үндэл тэр үеийн Монголд ирсэн бүх Европын улсууд бол энд бол бүхэл бүтэн яваажин одоо ер нь монголчуудын одоо энэ дэлхийд байхгүй юм баян тансаг гайхамшигтай улс орон байна гэдгийг бол тэд нар угаасаа тэрийг очиод ярихаар нь итгэдэггүй, үнэмшдэггүй. Энэ нь худлаа юм ярьж юм гэж байхгүй гэдэг ингээд. Тэгээ энэ одоо хоригоос олдсон энэ дээл энэ торгоны тасархаанууд бүгд алтан уцтай торгонууд байгаа шүү дээ. Хас хээтэй, луу хээтэй. Тэгээ дээрэс нь янз бүрийн бэлэгдэл тэр Монгол хээнүүд. Тэгээд ер нь энэ судалгаа нарийнсч юм л да. Энэ хэд хэдэн алтан уцтай торгоны дээжийг жижигхэн юм одоо нэг хумсны толион чинээ дээжүүдийг Америкийн Симпсоны хүрээлэн материалын судалгаанд явуулсан. Тэгсэн энэ торгыг хийдэг технологиуд байдаг. Зарим нь бол шууд торгыг ингээд алтан уцаар энэ өнгө хэмээ энэ одоо юунуудын хэгийг гаргацдаг байхад зарим нь ингээд алтан ийм юуг яад юм бэ? Ийм нунтаг алтыг цавуугаар ингээд нааж нөгөө принтерлж дээрээс нь хэгийг гаргадаг. Тэгэхээр энд хориг дээр бол энэ хоёр технологи хоёулаа байгааг баталсан. Дээрээс нь ямар цавуугаар нааж вэ гэдгийг химийн найрлагаар нь гаргаад ирсэн загсны цавуу. Тэр загас нь хаанхын загас вэ гэдгийг бүр гаргаад ирсэн. За. Тэр нэг торгоны загас нь бол хойд хятадын тэнгисийн одоо тэнд байдаг загасны уураг одоо юу гарч ирсэн. Нэг нь бол Монгол одоо энэ Сибирь орчмын гол мөрнөр Тунгал уст гол мөрнөр байдаг юм загас гэдгийг тодорхойлсон. Тэгээ одоо энэ судалгаа чинь тийм нарийн одоо энэ луу хээтэй одоо наа торгоны чи одоо тэр алтнуудыг яад наасан гэдэг. Энэ бол наамал харагдаж байна тий. Тэгээд тэр загасны цавуу гэдгийг хүртэл гаргаад ирсэн юм нарийн. Тэгээд нэхэмлийн судалгаа тэгээд янз бүрийн. Тэгээ энд бол олон жилийн судалгаа хэрэгтэй. Энэний бүх одоо мэдээллийг гаргаж ирэхийн тулд. Энэ бол дөнгөж эхлэл үзүүрээс нь эхлэлийн шатанд явж байгаа. Тэгээд маш их цаг хугацаа тэгээд лабораторийн төвшний илүү. Тэгээд тэр 60 дүүний одоо ямар ч байсан булш болгон дээр хас туту хүний яс байгаа. Тэндээс ДНК-гийн судалгаа хийн. Изотоп гэж одоо идэж ууж исэн уураг одоо өвчлөл тэр хүний яснаас авч болох бүхэл мэдээллийг одоо авах одоо юм лабораторийн судалгаа хийхээр бас бэлтгэж байгаа. Сая одоо ингээд энэ айхтар өвчин гараад одоо энэ судалгааны явц бас удааширчлаа. Нөгөө лабораторийн юмнууд одоо жаахан хоошлогдож байна. Гэхдээ цаашид бол бүрэн хийх гэрээ контракт юмнуудаа хийцэн байна. Энэ нөгөө алтан уцтай дээл. Алтан уцтай торгоны хэсэг. Ямар хүн алтан уцтай дээл өмсөх нь ойлгомжтой л доо 800 жилийн өмнө. Тэгэхээр тэгээд одоо Юан гүрний үеийнх гэд тэгж штэ тий. Тэгэхээр бол одоо Монголын эзэн төгөрөмч нь нэлээд томорцсон одоо бүр одоо оргилийн хөгжцсөн тий. Тэгээ эндээс гарсан тэр ваарнууд бол ерөөсөө яг бүгдээрээ тэр Юан гүрний үед хийгдсэн баар гэдэг нь Хятад хийгдсэн баар. Юан гүрэн ч угаасаа л Бээжинд нийслэлтэй манай Монголын одоо дайдуу хотод байсан манай одоо Монголын нийслэл төр тийш шилжсэн байсан үг шүү дээ. Тэгэхээр тэр Монголын эзэнт гүрний харьяанд байсан тэр шатаах зүхнүүд хийгдсэн өөрсдийнхөө нэртэй Цижо, Мартабан гэдэг өөр өөрийн одоо нэршилтэй томьёотой юм баарнууд. Тэгэхээр яг
он цаг нь юан гүрний үед хийгдсэн тодорхой. Тэгээд дээрээс нь 6-7 булшинд бид нар нөгөө C14 хийж үзсэн. Он цаг тогтоох судалгаа. Тэгээд бүгд 13 4-р зуун гэж гарсан ихэнх нь. Тэгэхээр бол он цаг нь юан гүрний үе гэдэг нь нотлогдож байна. Гэхдээ хэд хэдэн булшин дээр ингэж нотлогдсноос тэр дотор тэр 60 70 булшин дотор хэдэн 12 дугаар зуун ч магадгүй тэрнээс өмнө хожуу янз бүр байж болно. Тэгэхээр тэр болгон дээр он цагийн гаргана. Тэгээд хүмүүсийн генетикийн холбоо, ураг удмын холбоо, тэнд одоо ямар хүмүүс байж юу гэдгийг нарийн гаргана. Ингээд ер нь энэ Монголын түүхэнд энэ ийм алтан ургийн ялангуяа 13 дугаар зууны бүлэг язгууртны булшин дээр ийм том 60 70 ийм дата одоо өөрөөр хэлбэл мэдээллийн сан бүрдүүлсэн түүх байхгүй одоо хүртэл. Тэгэхээр энэ дурсгалаас бол анх удаа ийм том генетикийн судалгааны том ийм мэдээллийн сан бүрддэг гэдэг. Алтан ургийн хүмүүс байсан гэж үзвэл алтан ургийнхны мэдээллийн сан гарч ирэх нь шүү дээ. Одоо алтан ургийн мэдээллийн сан гэхээр одоо генетикийн гений одоо жишээ сампл бол байдаг байх нь шүү дээ. Гэхдээ одоо хүртэл тийм одоо тэр алтан ургийн ген гэсэн юм бол байхгүй л дээ. Одоо тэгэхээр ер нь бол таамаглал гаргаж ирэх таамаглал байгаа боловч энэ бол яг шинжилгээ ухааны лабораторийн төвшөнд гаргаж ирвэл бас сонирхолтой мэдээлэл гарч ирэх сан бүрдэх юм. Одоо дотор нь одоо нам сударч юм уу эсвэл янз бүрийн төрлийн байсан байж магадгүй л дээ. Одоо эдэр дээрээс дээж аваад энэ одоо юу гэдэм юмнуудыг одоо дээж аваад нарийн судлаа шүү дээ. Тэнгуутаа энэтэй хамт байсан юмнуудыг бас олох боломж ирнэ. Одоо энэ тэр хаач явж иж магадгүй л дээ. Гэтэ энэ энэний хос байна гэж одоо тийм шинжилгээ байдаг юм ер нь. Эргээд олох боломж нь байна. Эн чинь дэлхийд яг ийм одоо шинжилгээ судалгаа хийгээд яг ийм одоо энэний тасархаа энэ бүтээлийн нөгөө хэсэг нь байна. Олгогдсон хэсэг нь шүү дээ. Алтан бүсний чи одоо ганцхан сайхан жишээ одоо том одоо алтан чимгэл нь хоцорсон байхад тэр бүсний бус тэсгүүд тэрэн дээр давтагдаж таарна шүү дээ. Хин нэгний гар дээр явж ивэл тэр бол бүрэн баталгаа болно. Энэ дээл ховцны тасархай ч гэсэн нэг нь байж хахад нөгөө хэсэг нь хааны яваа юм ч гэдэм юм уу. Ингээд экспертийн одоо өөрөөр хэлбэл бүрэн шинжилгээ хийх боломжтой. Одоо энэ тэнд байгаа ямыг бол тэгэхээр энэ дээр бол би эргээд ярихад тэр нөгөө манайд чинь нэг ийм туршлага одоо ийм хэргийг одоо ингэж мөрддөг ч юм уу олдог. Тэгэхээр эн чинь би эзэнгүү хэрэг гэдэг байгаа нь энэний ардаас ингээ хөөцөлтөд хөнгүү байдаг байхгүй. Мань мэт нь яг археологч хүмүүс ингээд хөөрхий түүх соёл гээд үглээл ингээд хойноос нь цагдаа сэргийлэхтэр очиод асуу штэ. Би ч одоо сумын цагдаагаас ахуулаад шат шатны хүмүүстэй уулзаад энийг хэн малт ухсан, ямар хүмүүс баригдсан, ямар мэдээлэл байгаа, юу олсон гэдгийг ингээд асуухаар би бол одоо судлаач хүнтэй судалгаагаа хий. Энэ бол хуулийн одоо хүчний ажил. Энэ дээр танд мэдээлэл өгөх боломжгүй, зарим нь шалгыг давж байгаа, зарим нь одоо ингээд мөрдөн байцаалтын төвшин, зарим нь шүүхтэр ингээд янз бүрийн төвшөнд явж байгаа. Тэгэхээр та бол одоо судалгаагаа л хийгээд одоо тэгээд юм явуулж яа гэдэг. Одоо үнэхээр бас тийм л юм. Одоо миний одоо юуны эрх мэдлийн хүрээнд тэр хүмүүсийг мөрдөн шалгах тийм эрх байхгүй юм чинь. Зүгээр би бол тэндээс юу хүсэж гэнэ үхээр зүгээр судлаач хүний хувьд тэнд юу байсан бол яасан бол ямар хуу байсан. Ядаж тэр хүнтэй уулз одоо тонуулчтай уулзахад хаанаас нь юу гарсан гэдэг мэдээлэл хүртэл одоо үн цэнтэй ш судалгаанд чинь. Тэгэхээр тийм л одоо юм ядаж тэр нэг шалгагдаад дууссан бол тэр гэмтэргийнх нь одоо юу гэдэг вэ хавцас хэрэгтэй ч юм уу нэг танилцаа тэр өгсөн мэдүүлэг энтрийг үзүүл бас судалгаан сонирхолтой байх л гэж би боддیں۔ Гэхдээ тэр ер нь хэцүү юм шиг л. Тэгэхээр одоо хууль эрх зүйн ямар нэгэн тийм одоо мөрдөн шалгах эрх мэдлгүй одоо бид нар шиг энгийн одоо хүмүүстэй сонсож байгаа хүмүүс одоо энэ тонуулыг таслан зогсоохын тулд юу хийж чадах юм? Би бол тонуултай тэмцэх нэг одоо ер нь түүх соёлын боловсрал ер нь энэ соёлын үеийн боловсрал гэдэг юм бодтэрт их маш бага байна. Энэ үр хүүхдүүд бидний залуу үеч гэсэн ер нь бол энэ би одоо олон удаач хэлж байна. Тэгээ ер нь энэ бид нар өв соёл энэ өнгөрсөн түүхээрээ бахархал нэг үндэсний үзэл гэдэг юм одоо тийм юм ер нь бол нэлээд гээгээд тэгээд тэрний тиймгүйгээс болсноос л болж одоо тэгэл ингээл цэцэрлэгээс нь ахуулаад ер нь Монгол гэж хин юм, Монгол хүн гэж юу юм, Монголын өв соёл гэж юу юм, бид өв соёлоо яаж хайрлах юм, хамгаалах юм. Одоо хадны зураг дээр очиод хадны зургийн хажууд очиод нэрээс хийлчиж гал 10-ын Б 10-ын Б тэдэн лав юу гэл одоо нэмхэн тэд мэдгээл ингээд одоо тэгэл одоо ингээд одоо бид нар чинь ЮНЕСКОгийн бүртгэлтэй дэлхийд одоо ЮНЕСКОгийн соёлын өвд оруулсан дурсгалаа хүртэл хамгаалж чадахгүй шүү дээ. Алтан уулсарх тэр хадны зураг дээр чинь цорын ганц манц байдаг дүрсэн дээр авчиад дахиад дээрээс нь очиод ингээд зүгээр чулуугаар шууд сүг зурагтай чулуугаар малын хашаа ташаа барьсан юм. Харин тий одоо тэгээд иймэрхүү юм зогсохгүй байгаа учраас үндэсний хэмжээнд нэлээд том соёлын хөтөлбөр хэрэгжүүлэх шаардлагатай. Цэцэрлэгийн одоо сургуулийн өмнөх наснаас ахуулаад
Одоо бид нар адилхан шүү дээ. Улаанбаатарын нэг хөшөөн дээр очиод иштрихэр одоо ингээд нэг хүрэл хөшөөн дээр нэрмэрээ бичээл сараачаал янз бүр болгоод ингээд идэх чинь тэр өөрөөр хэлбэл өв соёлдоо урлагийн бүтээлд хүндэтгэлгүй хандж байгааг нэг илэрхийл. Тэгэхээр тэрийг багаас нь ялангуяа өөр хүүхдийг багаас нь ингээд боловсруулад ийм соёлын боловсрол олгоод өгөх юм бол бидний энэ айжмда энэ бүтэхгүй болохгүй байгаа энэ юмнууд бол багасаа шийдэгдэнэ. Би бол одоо очисон судалгааны баг болгон дээр би бол суманд очиход суман дээр нь хүмүүсийг цуглуулж гад одоо лекц уншаад тэр баг дээр очих юм бол аль болох хүмүүсийг нэг өдөр ураад бүгдийг одоо олдсон барьсан юм үзүүлээд тэгээ эн чи одоо ийм үнцэнтэй ингэдэг та нар минь хайрлж хамгаалж байгаараа эн чин одоо ийм учиртай юм шүү ийм баримт болж үлдсэн юм шүү гэдгийг хэлэхээр ихэнх хүмүүс маш сайн ойлгодог. Үнэхээр одоо их чухал юм байдığım байна. Та нарыг чи бид нар буруугаар ойлгож яаж эн чи ийм чухал юм байдığım байна. Та нарыг чи одоо хүний ясаар юу хийдгийг гэж ойлгож ирсэн чи ийм их мэдээлэл байдığım байна. Энэ торог тасархаагаар та яах гэдэг та нар хаяхгүй энэ хогол цуглуулад их ийм хогоор яадын ч гэдэм юм. Тэгэд эн чин ард нь байдаг үнц нь мэдээллийг нь ойлгоод ирэхээр хүн хэлхээс нааш гэж ялангуяа хөдөөний малчин хүн бол одоо хөрх юм хаанаасаа мэдээлэл авах үед одоо тэр үнцний тухай ойлголт бол социализмын үеэс ахуулаад тэр хүмүүстэй яг социализмын үеийн нөгөө хатуу чанга бас нийгмийн юм нэг үзэл байсан тэр нэгээ задраа тэгээд тэн дундаас тэгээд нэг нийгэмд нэг үнэт зүйлийн одоо нэг юм алдагчаараа ерөөсөө тэгээд хэцүү болчихдээ юм. Ер нь ингээд буцааж сэргээхэд маш хэцүү тий. Тэрийг нэг алдчих юм бол маш үнэхээр аимшигтэй болдгийг одоо энэ харуулж байна л да. Монголын өв соёлын одоо ялангуяа түүх соёлын дурсгалд хандж байгаа хандлагууд бол гэхдээ энэ цөөхөн хүмүүс үл нийтээрээ биш. Энийг нэг явуулдаг. Ялангуяа энд бол энэ хууль бус алт олборлагчд буюу нинжа гэдэг штэ. Нинжа улсууд бол одоо энэ гол сүйтгэлийг хийж байна. Тэр одоо хоргийн дурсгал дээр бол металл хаагчтай хүн ажилласан тов тодорхой харагддаг байхгүй. Тэгэл ингээд металл болгоны гаргаа шидчихсэн ерөөсөө тэр хазаарын амгаа дөрөө мөрөө тэгэл тэр металл болгоныг ингээд гаргаа шидээд тэргүүгээ хайцсан нөгөө шар тостой баар өрөмбөл яг металл биш учраас дуграагүй байгаа байхгүй булчны болонд тэгээ ингээд нуугдаад хоцорсон хазаар тэгээгүй бол тэнд ямар нэг металл байсан бол тэр луу ухаал цохиол хаглаад тэгэл ерөөсөө өнгөчөөл хайцсан. Ер нь алт хайсан л юм байна да тий. Тэг ерөөсөө л алт. Тэр нэг бүү алт болол тэгэл одоо яадын зардын үрдэм одоо тэгэхээр манайхан одоо нийт сонсогчд хэлэхэд бол магадгүй нэг хүн одоо нэг юм одоо тэр алтан нар сарч нэг юм дугуй нэг юм 4-5 см юм голчтой нэмхээ алт байгаа шүү дээ. Хэдхэн грамм алт. Тэрий чинь одоо тэр нар саруудыг тэд нар олол хайлуулаач ч юм уу шатагаа ч юм ингээл зараад орхисон болвол нөгөө маш том тэр бидний одоо тэнгэр шүтлгийн тэр өв соёл хүннүү монголчуудын одоогийн энэ бэлэгдлийн холбоо тайлах тэр мэдээлэл тэгэл хизээч сэрхэхэрг устдах байсан байгаа. Тэгэхээр тэрний ард тийм том үндэсний өв соёлын том мэдээлэл бахархал баримт явж гин гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тэгээ сонсогчд бол түүх соёлын дурсгалыг ер нь одоо ингээд хүмүүс яад юм бол ийм юм олохоор ер нь яадын эсвэл хөдөөнөөс явж байгаа юм олвол ихэнд хандах ёстой юм гэдэг ийм ойлголтууд бас байдаг. Тэгэхээр хуулиараа ерөөсөө л мэрэгжлийн эрдэм шинжилгээний байгууллага, шинжилгээний агтаам, хүрээлэн, их сургууль, тэгээ музей байна вэ, соёлын байгууллагууд руу нэг нь уцтаад хэлээд энд ийм асуудал байна гэхэд одоо тэр хуулийн дагуу судлаачд нь очиод ингээд шуурхай судлаад аварч хамгаалах ийм ажлуудыг хийдэг юм уу ёс дүрмтэй. Гэхдээ ихэвчлэн одоо тийм юм бол тэр болгон. Гэхдээ сайхан сэтгэлтэй үнэхээр өв соёлдоо хайртай хүмүүсийн өгсөн мэдээгээр олсон зөндөө зүйлс байна шүү дээ. Одоо тэр бид нар Баянгар аймагт 2013 онд нэг малчин хондоо явж байгаа 2-3 хадны оршуулга олсон. Хадны юм хүмүүдээр оршуулсан. Тэгээд тэр хүн бүх юмыг нь хөдөлгөөгөө баар марын ингээ бүр гэр мөртөө авчираа тавьчихсан ингээ за одоо та нар эргээд бидрийг хүлээгээд тэгээд очихоор зааж өгөө тэндээс ч бид нар бас зөндөө олон юм түүх соёлын дурсгал олсон. Тэр алтаа ятга гэж бид нар яриад байдаг те. Тэр алтаагаас олдсон тэр ятгыг ч хүртэл хөдөөний нэг малчин олоод тэгээд одоо сумын сургуулийн тэр манхан сумын сургуулийн захирал инхтөр гэж одоо миний нэг сайн таньдаг найз байгаа. Тэр найзд хэлээл тэгээд тэр хүн наашаа хэлээл тэгээд хүрээлэнгээ судлаачд очиод авсан. Тэгээгүй тэр хүн ингээд нөгөөтгий шин ятга матгаар нь оролдоод юм цохиж үзэл хуглаад эмхлээл ингээд хайцсан бол тэгээд бас нэг том өв соёл ингээд байхгүй болох юм гих мэтлэн. Тэгэхээр тэр болгон тийм магадгүй өнөөдөр тэр хүн тэгснийхаа төлөө яг вэ нэг айхтар мөнгө төгрөг өгөхгүй ч гэсэн тэр хүний өөрийнх нь удам угсаа нэр хүнд нь түүхэнд үлдчихэж байгаа байхгүй. Ийм одоо өв соёлоо хайрлж хамгаалаа өгсөн тэр хүний тэр ятгыг
ятг хаан л явна тэр хүний нэр түүхэнд хамт тэрнтэй хэдэн 100 мянган жил хамт тэр хүний одоо тэр бахархал одоо өөрийнх нь тэр үлдээсэн өв болж үлдэх байхгүй. Зүгээр өөрийнх нь нэр үлдэхгүй байлаа ч гэсэн зүгээр л одоо өөрийнх нь үр удам нь энэ Монгол гэдэг нэр дор амьдрын тий. Түүх соёл нь тий. Музейд ороод одоо тэр чи хэдэн мянган жил одоо бид мэдэхгүй ирээдүг таашгүй. Тэгтэл тэр музей байсан цагт тэр музейд орж алтай ятхыг үзэхэд тэдний үр хүүхд үргэлжил одоо тэр хэдэн үеийн цаан ч гэсэн миний тэдх өвөө тэгж олоо тэгсэн гинлээ гэдэг тэр сайхан түүх үргэлжил тэнд л одоо дурсагдаж явах хэрэгтэй л доо. Одоо нөгөө яг энэ зүгээр яг миний зүгээр санаа л да сая төрлөө. Одоо нөө манжууд ч монголчуудыг хооронд нь одоо хагаргалдуулахын тулд те айгүй их нэг цол хэрэгэм хайрладаг штэ те. Тэгэл нөгөө тэрүүгээр одоо газар ус те янз бүрийн юм шагнаал. Тэгэнгүүт одоо бас энэ чинь бол одоо яг улс орноос урвж байгаа хэрэг биш штэ те. Одоо олдворыг олж өгж байгаа хүмүүст бас тэр одоо самбар дээр ингээд нэрийг нь сийлээд өгчдөг ч юм уу. Тиймэрхүү юм байвал бас одоо энэ үзэгдэл илүү нэмэгдэх юм болов гэж бодож байна миний хувьд. Тэг ер нь манай бас энэ харьяа энэ соёлын урлагийн удирдлага энэ яам тамгаасвал бас одоо сүүлийн үед энэ соёлын өвийг олж өгсөн хүмүүсийг алдаршуулах, урамшуулах ийм ажил дээр бас анхаарал тавиад янз бүрийн ажил бас хийж байгаа. Одоо тодорхой тэр чин үнэлээ тодорхой тэр үнэлгээнийх нь бас нэг хуулийн заалт журам байдаг. Тэрнийх нь 10 билүү 20% тэр үнэлгээний 10-20% нь бас шагнал болгож өгөөд тэгээд тэндээс одоо яамнаас тодорхой одоо өргөмжлөл шагнал гардуулаад тэгээд одоо тэр ингээ бас нэг алдаршуулын ийм хүмүүсийн одоо зөв үйлдэлтэй хүмүүсийг бол их илүү сурчлаа. Буруу үйлдэлтэй хүмүүсийг зогсооё гэсэн ийм хандлага байгаа. Гэтэл одоо тэр болгон одоо бас газар авч ингэж явж өгөхгүй л байна л та. Одоо энэ яг таслан зогсох тал дээр за одоо тоноолчдын тэр хууль одоо ингээд ийм өөр болж байгаа юм байна. За одоо түрүүн би бас бодож илаа л да одоо за олдвор оллоо гэхэд бидний мэдж байгаа толгой дотор байгаа дугаар бол одоо 102 ч юм уу те цагдаагийн утас ч юм уу тиймэрхүү л дугаар байгаа штэ. За тэгмүүд одоо яг мэрэгжлийн хүмүүс талбарын холбогдохын тулд ямар байгууллагт хандах юм? За хүмүүс тонол хийж байгааг мэдэх юм бол ямар байгууллагт хандах юм? Ер нь энэ Монгол улсын чинь засаг захиргааны нутаг дэвсгэрийн хуулиар сум гэхэд сумын одоо сум орон нутгийн удирдлага, засаг дарга, хурал, иргэдийн хурал дээрээс нь тэнцэж чинь бүхэл бүтэн цагдаагийн алба байгаа шүү дээ. Тэгэхээр орон нутагт байгаа тэр удирдлага хуулиараа тэрийг өөрөөр хэлбэл хяналт тавьж одоо ажиллах одоо ёстой байхгүй юу? Бүр тэр хүний тэр засаг даргын өөрийнх нь одоо хяналтанд ор үүрэг эрхийн нийтлээд үүргээ хүлээгээд тэнд нэг болж ухагдахад тэр хүний хариуцлагатай ярих ёстой ажил байхгүй юу? Гэхдээ заавчлаар энэ нөгөө миний одоо бодож байгаагаар сум гэдэг ч одоо нэг 1000 орчим хүнтэй ч юм 2000 орчим хүнтэй ч юм уу те. Тэгэнгүүт ихэнх нь бие бинийгээ таньдаг найз нөхөд хамаатан саатан. Тэгэнгүүт нөгөө одоо хариуцлага тооцох хэвээр хүнийх нь өөрийнх нь одоо тий бүлийн хүн байвал бас одоо тэгээд нэг шудраг шүүх явагдахгүй юм шүү те. Тэг ер нь хэрвээ ер нь суманд чи ингээд одоо ингээд зарим сум дундаар хөдөөгөр судалгааг явьж байхад бол зарим хүмүүс эдийн хүүхдүүдийн мухтаг тэдний хүүхдүүд ингээд сүүлийн үед ингээд байгаа гэдгийг ингээд ярьдаг бүртлөө яг нөгөө хууль хүчний эсвэл судалгааны усуд мэдэгдсэн юм нэг ховор байдаг байхгүй. Тэгэл тэр чи бас нэг монголчуудын олон зуун жилийн бас нэг уламжил байгаа хаяага хадрахгүй одоо янз бүрийн хүнийг одоо муу мухай юмд хийчихгүй ч гэдэм одоо тийм нэг хатуу амрагс одоо олон жил одоо бас ингээд нэг нутаг усанд амьдарсан хүмүүс хэн нэгийг буруу юм руу шийчихье гэж одоо хэн л бодох уу те. Тэгээ иймэрхүү бас байдлаас болоо тэр болгон бас мэдээлдэггүй. Тэгтээ яриад байдаг. Энэ дээр зүгээр цагдаа хууль хүчний байгууллагын жоохон идэвхтэй ажиллах юм бол мэдээж энэ асуудлуудыг байг гэхэд сум те сумын зүгээр л нэг одоо цагдаа сэргийлэх нэг ганц нэг хүмүүсийг нэг тодорхой хэмжээнд л нэг олон нийтэд одоо ил одоо өөрөөлбөл нэг хүн болгон нэг одоо юу гэдэг штэ одоо нүдэнд нь харагдахаар нэг чихэнд нь сонсогдохоор нэг арга хэмжээ аваад нэг хариуцлагатайхан хандчихл юм бол эн чинь жишээ болно шүү дээ. Өө эн чинь тэр жил нэг юм одоо хүн ухаад бүр шорон морон одоо янз бүрийн болоод бөбөө юм болж исэн чин болохгүй юм байна шүү, тэгдэм байх шүү, бүр юм айхтар юм байна гэдгийг л ойлгуулах хэрэгтэй байхгүй. Нэгдүгээр хууль байд юм байна, хоёрдугаар энэ дасар их одоо өөрөөлөл өв соёлын бидний өв дээдсийн түүх соёлын юм том бахархал өв баримт хадгалагч байд юм байна. Одоо мэрэгжлийн судлаачдын нэг судалдгаас биш хамаагүй хүн амьтан ингээ ухад төнкөөд ээж болдгүй юм байна гэдгийг тийм эмзэг хэвээрэг байд юм байна. Хэрэгтэй юм. Ер нь бол одоо археологийн дурсгалаас одоо яг хөө манай археологчд бол нэг ихэнхдээ нэг үн цэнтэй молсон үед нэг мэдээллийн хэрэгслэр одоо
нэг хүмүүс сонирхол янз бүрийн ярилцлага өгөөл ингээл гараад байдаг. Гэтэл тэрний цаана хичнээн 100 дурсгал малтаад тэндээс нь ихэнхээс нь хүний яснаас өөр юм гараагүй эсвэл нэг хилээ хагархаа баармаар гарсан тийм юм огт ярихгүй байгаа байхгүй. Тэгэхээр мэдээллийн хэрэгслэр бас яриад байгаа энэ хит их одоо юм олж гин алт мөнгө олсон гин ийм эрдэнэс гарсан гин гэдэг энэ мэдээллийн нэг одоо шугам байна шүү дээ. Нөгөө талаас нь ярьдгүү. Эндээс чи нэг хагархаа бар гарсан. Энэ баарнаас одоо тийм үн цэнтэй мэдээл хатгалж байна. Энэ хүний яс чинараа ийм яс байд юм байна. Энэнд ийм үн цэн байд юм байна гэдгийг ярихгүй болохоор ихэнхдээ хүмүүст мессеж очихдоо болж археологч одоо болж юм уу эртний дурсгал малтаал данл юм алт эрдэнэс янз бүрийн үн цэнтэй зүйлс олд юм байна. Гэдэг л нэг ийм мессеж бас нийт Пастуул тий. Буруу сэтэл өгöd байгаа. Буруу сэтэл бас явж идэм үү гэж би ерөнхийдөө бас их болгоомжилт ер нь яг гэвэл тэрнээс биш яг ингээ соёлын боловсрол хүмүүс мэдлэг мэдээлэлтэй болоод ирэх юм бол яг тэр нөгөө баар гэнт ч одоо жоохон баарны хагархаа байлаа ч гэсэн энд чинь ийм үнцэнтэй тэр дотор нь хатгалагдж үлдээ юм байна. Тэр баар нь хэлбэр хийцээрээ тэдгээр 100 ийм үнцэнтэй байд юм байна. Шавар найрлагын хувьд ч гэсэн тэр чи одоо хаанхын шавар гэл ингээл янз бүрийн одоо судалгаа хийгдээд маш олон мэдээллийг авч болно. Нэг хүний шүд ч гэсэн тэнд одоо идэж ууж исэн юм он цаг маг гэл шүдний ганцхан шүдэн дээр хүртэл тийм их үнцэн тийм мэдээл байна гэдгийг л ойлгох. Тэрний үнцнийг ойлгуулах хэрэгтэй. Одоо бүр бас ингэж ярьж байгаа нь бас ойлгуулж байгаа. Олон улсын төвшөнд би бас гайхаад байдаг байхгүй юу? Одоо Британий музейд ингээл Египтийн том одоо тий одоо хаадын фараонуудын олдворууд олддог энтергээл юу байж идэг те. Тэгээд одоо манай бас одоо эртний юунууд энэ тентхийн музейд бас байж идэг те. Тэр энэ яг тэнд юу н ямар замаар очсон юм бэ? Тэгээд тэр нь одоо байх нь одоо хууль ёсны юм уу? Тэгээд одоо ихэн зохицуултын те. Тэгээд юу гэдгийг тэр олдворуудаар ингээл ашиг хийгээл ч юм уу мөнгө хийгээл яг мэдээд сайн хадгалж байгаа байх л та. Тэгтэл нэг тийм яг зөв биш юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгээ одоо манай юу бол Монгол улс их Монгол улс бол маш том одоо газар нутгийг одоо захирч байсан. Тэгээд тэр их олдворууд ингээл ихэнх нь бол би бол гадаад л байгаа хөх гэж бодож байна. Тэгэхээр одоо тэднийгээ эргүүлж авах тийм одоо хуулийн юу байдаг юм бол та тий. Таны хувьд таны бодлоор одоо яг болдгсон бол яавал зүгээр л. Тий ер нь одоо энэ эртний өв соёлтой ард түмнүүдийн энэ ялангуяа Египт ч юм уу Сирмэр гэдэг ингээ эртний одоо соёл иргэншилтэй ард түмнүүдийн соёлын энэ тэмдгүү ер нь хаашаа нэг ер нь энэ хууль олон улсын нөгөө ЮНЕСКОгийн хууль дүрм журмууд олон улсын зохицуултууд гарахаас өмнө хэл дамнсан ийм олон соёлын өвүүдийн ийм асуудал бол дэлхийн нийтээр байдаг. Өнөөдөр бол яг энэ асуудал бас нэлээд соёлын өвийн энэ дэлхийн соёлын өвийн асуудал нэлээд том одоо бас асуудлуудын нэг бол зарим орнууд бол одоо буцаалт гэдэг юм хийж эхэлж байгаа. Соёлын өвийн буцаалт гэж. Энэ болохоор тэр хуультайч бай, хуульгүйч бай өмнөх үед гараад ингээд соёлын өвийг ингээд аваад Канадад ч юм уу Америкт аваачсан эсвэл Англи ч юм уу аваачсан Египтийн энэ тентхийн соёлын өвүүдийг бол тодорхой хэмжээгээр ингээд буцаах, шатараатай буцаах юм үйл ажиллагаанууд бол хэд хэдэн удаа хийгдсэн. Монголын эзэнт гүрэн ер нь монголчуудын жишээ нь одоо Козловын 24 онд ноён ууланд хийсэн судалгааны ихэнх материал бол Эрмитажд байгаа шүү дээ. Одоо Орсын Эрмитаж тэр үедээ шууд аваад явчихсан. Тэгтээ манай тэр үеийн засгийн газар ч гэсэн гэрээ хийхдээ бол буцааж өгөх юм, буцааж одоо авах юм гэрээ хийсэн байдаг. Гэхдээ тэр гэрээ нь одоо өнөө хүртэл үйлчлээгүй тэгээд ингээд тэнд байж байгаа. За нэг талаараа яг хөө тэр дэлхийн том музейд хүн нүү монголчуудын өвдөөцийн өв соёлыг нэг талаар илэрхийлээ соёлын бас одоо сурчлагаа болоод тэнд байж байгаа. Мэдээж тэр том шинжилгээ ухааны том гүрний том музейд бол соёлын баталгаа тэр нөгөө нэг хатгалт хамгаалт бол мэдээж маш өндөр түвшинд байгаа. Тэгээд ер нь буцааж соёлын үеийг буцааж авах талаар монголчууд янз бүрийн засгийн газар ерөнхийлөгч энэ төргээл одоо манай төр засгийн хүрээнд хэд хэдэн удаа яригддгийн янз бүрийн хугацаагаар яригдаал тэгж байгаа л ерөнхийдөө тэгэл зогсон байдал түрээд ингээд яг одоогор бол буцаан авчирсан дурсгал бол ер нь ховор. Саяхан нэг Казахстан руу энэ сүүлд гарсан нэг хүн чулууны толгойг үлээ хүн чулууг Казахстанаас буцаан авсан. Нэг ийм жишээ байна. Тэгэхээр үнэхээр одоо манай өнөөгийн Монгол улсын одоо нутаг дэвсгэрээс олжсон батлагдаад тэр нь одоо үнэхээр одоо нөгөө батаар нөгөө ᠬᠫᠩᠭᠯ᠛ шиг ингээд юм батлагдаад тэр нь одоо үнэхээр олон улсын экспертүүдээр хүлээн зөвшөөрөгдөх юм бол хууль бус юмнуудыг буцааж болно л доо. Гэхдээ аль эртээр одоо гараад авчихсан
одоо хүмүүс одоо эн чинь нөгөө хүрээнд амьдарч ирсэн тэр үеийн худалдаачдын хүний гар дээрээс худалдаж авсан маш олон эд үлгийн зүйлс ном судар гэл янз бүрийн юмнууд одоо энэ дайны ч юм уу шведийн ч юм уу олон музейнүүдэд одоо том Монголын цуглуулгууд байгаа шүү дээ. Тэгээ тэрийг буцааж өгөх асуудал бол одоо тэр хүмүүс тэр үедээ худалдаад авчихсан тэр хүн өөртөө одоо мөнгөө төлөөд цуглуулгыг авчихсан. Тэгээд зарим музей улс орнуудын хүрээнд ч гэсэн ер нь тиймийг одоо бас буцааж өгөх тийм сайхан сэтгэлтэй хүмүүс өөр эцэг өвгөд нь авчирсан гэлээ Монголын юм гэлээ нэг Монголд нь буцааж өгөх юмсан гэж юм ярьж идэх хүмүүс ч гэсэн байдаг гэж байгаа. Тэгэхээр эцэг нэгэн цагт буцааж авах боломж бас байх магадaltaй. Гэхдээ бас нөгөө талаараа тэндээ байснараа Монголын өв соёлыг бас сурчилж байна. Тийм байна. Тэнд нэг Монгол гэдэг нэр нэг музей дотор байхад хүн бас сэртгээд харна шүү дээ. Монгол гэдэг чи юу лээ? Чингис хаан чи ингээд үндэ бол бид нар чинь Монгол гэдэг нэрийг л аль болох олон хүний чихэнд сонсох хэрэгтэй байгаа юм шүү дээ. Тэрнээс Монгол гэдэг соёлыг одоо ингээл үндэ та нарч бүгдээрээ мэднэ барууны орнд ч юм Америк ч юм очиод 10 хүнтэй уулзаад Монгол гэдэг улс байдаг юм уу хаана байдаг юм уу би Монгол гэхэд баг ихэнх нь мэдэхгүй шүү дээ. Хаанахын улсын хятадын Монгол юм уу юу юм хятад юм уу юу юм хаана байдаг улсын яадаг улсын гэх ихэнх нь тийм байгаа. Тэгэхээр ер нь Америкууд харьцангуй бага мэдээлэлтэй байдаг. Дэлхийн тал газар зүүн. Тэгээ Америкчууд ер нь Америкаас босдог айгу бага байдаг. Америкаас ихэнх нь гадаад пассвортгүй ч юм уу тийм. Тэгээд тэгэхээр аль болох нэг хэвлэл мэдээлэлш тэр шинжлэх ухааны сэтгүүл өгүүлбэрдээш тэр ямар ч үс нэг Монгол гэдэг үг аль болох дэлхийн нийтэд сайн цацагдж байх юм бол Монгол гэдэг улсын бас нэг одоо дархлаа дэлхийд одоо оршин тогтнож байгаа өв соёлын одоо баталгаа тийм юм болох юм болов уу гэж бодвол тийм ээ тийм. Одоо бас нэг тэрийг буцаагаад авчих нэг бил бенчинтэй тэгээ нөлөөдөө болтол угаасаа тэнцэнэ тэгээд бид нэрийг сортчлаа байж л гэхдээ яг бид нар өөрсдөө аялал жуулч төвлөрдөг болоход яг тэр бил бенчинтэй болох цаг нь давхцаж байгаа байхгүй тийм ээ. Харин тэгээ байж ивэл сайн л. Та одоо энэ зунаас ямар юунод төлөвлөж байгаа вэ? Ер нь одоо бас ажлууд одоо явагдах уу? Тэгээ энэ ер нь бол жил болгон нэг Америкийн 2-3 их сургууль хүрээлэнгүүтээ хамтарсан нэг 2-3 төсөл дээр ер нь сүүлийн 10 хэдэн жил бид хамтарч ажиллаж ирсэн. Тэгээд энэ жил яг төлөвлөсөн ёсоор бол уг нь нэг хоёрч одоо хамтарсан гадаадын төсөл тэгээд энэ хойшоо дархтын хотгорлын засгийн газараас олгосон нөөц хөрөнгийн югаар бас давхар судалгаа их юм 3 судалгааны ажил төлөвлөгдсөн байсан. Гэтэл одоо энэ одоо коронавирусаас болоод мэдээж энэ олон улсын одоо судалгаанууд чухам яах гэдэг нь бол өнөөдөр маш тодорхойг боллоо. Тэгээ одоо эрүүл байвал тэр судалгаа модлоо шинжилгээч одоо яах вэ? Тэгээд мэдээ зогсчихгүй тэгээд вакцин гараад ирвэл үргэлжлээд явах юм. Тэгээд энэ жил бол одоо тэр хамтарсан судалгаанууд бол одоогоор яг одоо тодорхойгүй байдалд харин яг үндэсний хэмжээнд засгийн газраас өгсөн санхүүжилтээр энэ дархтын отгорт одоо тэр дахиад ийм үлдэж хоцорсон энэ өв соёлоо одоо авраа хамгаалах ажил дээр бас идэвхтэй ажиллая гэсэн ийм бодолтой байна. Нэг санаа асуулт байна. Одоо ингээд хэрэгсүүр одоо эртний тий хэрэгсүүр задлангууд дотор нь ингээ хамт одоо хараал ингээ байдаг энэ төр гээл айгүй тийм ойлголт байдаг шүү дээ. Тэр ер нь таны бодлоор үнэн юм уу? За ер нь тиймэрхүү яриа нөгөө нэг сайл янз бүрийн тийм одоо хүн ухаад ороход одоо урдаас нь харавчдаг ч юм уу эсвэл бол хөл бэлэн юмуд байдаг энэ төр гэж тий одоо ярьдаг боловч яг археологийн судалгаанд бол мэдээж ямар нэг юм тавьсан байж болно л доо. Тэгвэл тэр чинь он цаг бүх юмыг одоо он цагийн хөршөөр очно одоо яаж байгаа штэ. Илээж байгаа штэ. Тэгэхээр яг одоо тийм юм бол баримтаар тийм тавьсан юм бол Монголоос одоо археологийн түүхэн талаар тийм юм ер нь харьцангуй таарж байгааг баха ер нь сонсоогүй. Тэгвэл юу талаасаа одоо юу гэдэг одоо нэг юу яд ч зарим хүмүүс ч одоо болохгүй юм хүндчлөө тэгээд талаасаа юу. Тийм тэгээд одоо хорлогдоод нас орчлаа ч гэдэг юм уу бузартчлаа ч гэдэг юм уу тиймэрхүү юмнууд ер нь ажиллаж ирсэн үү танд? Ер нь тэр бол нөгөө шашны үзэл суртлын дор бас юм хамгаалж исэн монголчуудын нэг уламжилт үзэл санаа байхгүй юу? Ер нь бидрийг баг байх ч гэсэн манай одоо өгшөөж настай улсууд бол одоо ийм хэрэгсүүрээс хол ойртож болохгүй. Бараг л хэрэгсүүрийн хүрээнд дотор ч бараг бити ормор одоо ер нь бол хол явах хэвээр тэгээд ер нь тэнд ч хүрдэг амтан байхгүй. Ер нь хамгаалах нөгөө үзэл санаагаар нь дамжуулж юм хамгаалах тэр яриад байгаа юм чинь өөрөөр хэлбэл бидний хуучин юм хамгаалж исэн өөрөөр хэлбэл үзэл суртал байхгүй юу? Өөрөөр хэлбэл эртний юмд ийм байгаа энэ дээр хөндөж болохгүй гэдэг чинь цаанаа нэг
философи яваад байгаа шүү дээ тий. Үзэл суртал яваад байгаа. Тэгээ өнөөдөр шинжлэх ухааны одоо 90-100-д чинь тодорхой бүх юмд одоо нөгөө шашныхаас илүү шинжлэх ухааны үзэл сурталд амгаалсан ийм нийгэм ертөнц рүү бид нар ороод ирэхэр чинь хүний үзэл санаанд бас өөрчлөлт гараад тийм юм байхгүй тэгдэггүй гэдэг. Мэдээж хүн болвол ямар нэгэн буруу үзэл санааны үднээс буруу үүтгэлээр хувийн ашиг сонирхлоор түүх соёлын дурсгал ялангуяа эртний одоо тэр оршуулгыг малтаж ухаж ингэ сүйтгэн гэдэг бол мэдээж сайн зүйл биш те. Тэр ч одоо тэр хүн насандаа тэргээ хязгаарч мартаж чадахгүй байх ш би боддоо. Яг гэвэл үргэлжил тэр хүн зүүдлэх болно. Үргэлжил тэрний тухай ямар нэг юм бодогдно. Өөр хүүхэд нь өвдөж зовсон ч гэсэн л нөгөө л юмд бодогдно ш тэ. Карма тий. Тэр чинь хүний хувь заяа хүн чинь угаасаа сэтгэлийн амьтан учраас тэр сэтгэл дотор өөрийнх нь амьдралын дурсамж хатгалагдж идэг учраас тэр дурсамж үргэлж тэр хүнээс салахгүй ш тэ. Тэгэхээр тэр дурсам тийм муухай дурсамжаар амьдралаа одоо өөрөөлбөл амьдралынхаа тэр сайхан түүхийг балж яах юм те. Тэгэхээр хүн амьдралдаа аль болох зөв үйлдэлтэй, зөв дурсамжтай амьдрах юм бол тэр хүний амьдрал хувь заяач гэсэн илүү гэгээтэй гэрэлтэй байхаас биш. Хамаагүй тэр яг зүгээр өнөөдрийн нэг хэдэн төгрөгийн төлөө одоо тэгээд юм ухаад ингээд төнкөөд явна гэдэг бол тэр хүний одоо үр хойчос өөрийнх нь амьдралд хязгаарч сайн болохгүй, сайхан дурсамж үлдэхгүй. Тэр олон нийтийн дунд ч одоо тэр одоо community одоо тэр юун дотроо нийгэм дотроо тэр амьдарч байгаа оршин байгаа тэр дурсамж хүмүүс хүнийг ч угаасаа хүмүүс дурсамж үлддэг шүү дээ. Тэр чинь нэг тэгэл буушуухаад нэг юм тийм нийтний эцэг чинь тийм хүн байсан. Тэгэл үр хүүхдүүд нь тэгэл тэгж явж гэн ингэж явж гэн гэл нэг алдаж асах. Сайнарлаа муу юм болон тийм муу юм болонгууд тэр муу нэр гэдэг чинь хүнээс салдгүй тэгээ дагж явдаг. Тийм учраас бас хүн амьдралдаа болж игэл тийм хийхгүй байх хэрэгтэй байхгүй тий. Бид нар бол археологчд бол төрийн сүлдэнд ор ажиллаж байна. Төрийн одоо өөрөөлөө шинжлэх ухааны тодорхой зорилготой бид нар тэрийг улам одоо өвдөөсийнхээ түүх соёлыг баяжуулахын төлөө тэрний одоо олон мэдээллүүдийг гаргаж ирж судалж одоо ном бүтээл болгож олон нийтэд түгээх дэлгэрүүлэх ийм ажил хийж яваа учраас сэтгэл санааны хувьд өөрөөлөл тэр ажил нь бол төрийн ихэ сүлдэнд ор явж байгаа учраас одоо сэтгэл зүйн баталгаа юм да тэр тий. Тэгээ тэн дотор ганц ч одоо шунлын сэдлэр нэг бөө алт аваад одоо ийш тийшээ хийчээ гэдэг тийм юм хүн бол би археологч хүн байхгүй гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр аль болох нэг гайгүй юм болоод музейд тавьчих юмсан, гайгүй юм болоод энэ шинжлэх ухаанд нэг хувь нэмэр оруулчих юмсан гэдэг бидний тийм л одоо амбиц байгаа болохоос биш. Тэнд цаана нь бол шунлын янз бүрийн одоо үнэт гэсэн тийм юм бол ерөөсөө байхгүй. 100% ч тийм байж болохгүй. Одоо тэгээд одоо зөвшөөрлөгөө одоо гэдэг хулгайн одоо хэрэгсээр ухдаг хүмүүсээс гадна одоо археологчдод ямар асуудал байна ер нь одоо хангамжлаасаа ч юм уу ер нь асуудалтай. Наадах ч ястай их сайхан асуулт байна. Тэгэхээр манайд бол тонуулчд бол одоо нийт би хэлсэнтэй зөвхөн археологчд биш нийт монголчуудын өв соёлд талдж байгаа улсууд энэ бол зөвхөн археологчд яг нөгөө ажлын талбар нь тэнд байдаг учраас өдөр болгон тулгарч энэ асуудалтай одоо жил болгон тулгардаг болохоор илүү их ярьдаг. Тэгтэл манайд бол шинжлэх ухааны бааз суурь одоо маш одоо хангалтгүй байна. Эндээс одоо археологийн олдвор үзмрийг үнэндээ авчираад сэргээн засварлах, бэхжүүлэх, лабораторийн төвчний нарийн судалгаа хийх, санхүүжилт гэдэг юм ерөөсөө байхгүй. Ихэнхдээ одоо манай Монголд үнэхээр том хүлээн зөвшөөрөгчсөн лаборатори байхгүй учраас бүх л юмыг хийлэхдээ гадагшаа гуйж, түүж янз бүрийн юм болж мөнгө төлж одоо тэгэл нэг ганц он цаг тогтоох хүртэл он цаг тогтоох ч хүртэл $200-300 шүү дээ хамгийн хямдах нь одоо нэг он цаг тогтоох ч. Тэгэхээр чинь тэр болгоно ч нөгөө хамтарж байгаа улсуудаас алгүй энэ жил энэ нэг булшин дээр нэг он цаг тогтоогоод өгөөч. Скул энэ нэг юм дээр ДНК хийгээд өгөөч, энэний материалын судалгаа хийгээд өгөөч. Нэг ширний өөц гараад ирсэн ч гэсэн одоо энэ адууны шир юм, үхрийн шир юм уу бид мэдэхгүй шүү дээ тасархай юм чи. Тэгээд тэр чинь зүүмс гээд лабораторийн одоо тэр аппаратур оруулаа уургийн уншуулаа адуу үхрүү гэдгийг гаргаад ирж байгаа материалаар. Тэгэл тэрийг мэдхийн тулд хүртэл тэгэл гадагшаа дээж явуулна. Тэр болгонд нөгөө зөвшөөрөл олон шатны зөвшөөрөл, яамны зөвшөөрөл тэгээд худалдаа ажилтны техник лиценз, тэгээ гайл майл гэж хичнээн шатны сар жилүүдийн ажил болж иж хэдэн дээж явуулна. Нөгөөдгийнх нь үрдүн нэг жил дамнаад ингээд ирдэг. Монголд үнэхээр ийм лабораторийн судалгаа хөгжиж юм бол биднэрт энд байгаа олон урд өмнө олсон олон зүйлсийг бид нар илүү мэдээлэл гаргаж ирж илүү тодорхой одоо өөрөөр үн цэнийн тодорхойлох боломж байгаа. Тэгэхээр ер нь бол дархлаа бол соёл шүү дээ тий.
соёлгүйгээр, дурсамжгүйгээр, түүхгүйгээр биднэрт бол ерөөсөө тийм үндэсний дархлаа гэж байхгүй. Угаасаа тийм үндэстэн оршихч боломжгүй. Тийм учраас тэр үндсэнийг бид нар одоо гаргаж ирээд тэр үндсэнийг баталгаажуулахын тулд л одоо тэгээ одоо хүнд нэг тийм ширний тасархай одоо энэ номны энэ нэг булан шиг ширний тасархай байхад л одоо тэрэнд одоо ямар мэдээлэл агуулгаж идэх тэр үндсэнийг хүнд ойлгуулах хэрэгтэй байхгүй. Зүгээр л тэр соёлын үеийн зүгээр боловсрол тэгээд хүнд одоо түүхийн юмд археологийн юм гэж юм нарийн ажил байд юм байна. Энийг одоо хамаагүй ингэж хин дуртай нь очиод ингээ ухаа төнкөд хайчих болохгүй. Тэр таслаад хайсан ширэн дээр таслаад хайсан торгонд ч гэсэн торгоны өөсөн ч гэсэн тийм нарийн мэдээллүүд, тийм үнц нь хатгалагдж байна л гэдгийг л ойлгоод авах юм бол ер нь цэцэрлэгийн хүүхдээс тоглоомн дунд нь ч одоо яриан дунд тоглоом янз бүрийн дунд нэг жоохон тийм оруулж явуулсаар байгаад тэгээд одоо суураар нь тэгээд тавьчих юм бол хүний тэр төлөвшил, багын төлөвшил хүмүүжил гэдэг чи эзэн ш тэр үнээс ойлгохгүй. Тэр чин нэгд одоо өөрт нь нөлөөлнө, хоёрт нь гэр бүлд нь бас нөлөөлнө шүү дээ. Тэр хүүхд чинь гэртээ очиод аавтайгаа явж байхдаа аав нь нэг одоо хөшөө мөшөө очиод ингээл цогтөгч юм уу яхад тэгж болохгүй гэж багш заасан шүү одоо болдгоо унаа төв соёлын дурсгал гэдэг юм үлгэр дуурайлууд багасаа гараад ирэх юм бол их чухал. Одоо хэрвээ бид нар лабораторитой боллоо одоо тэр хэдвэр төвшний ч гэдгийг те гоё лабораторитой боллоо гэд энд байгаа материалуудаа одоо илүү сайн шилэгдсэн илүү соёлоо илүү ойлгож эхэлнэ гэсэн үг тий. Тэрүүгээрээ гоё юм одоо илүү дэлгэрэнгүй мэдээ. Одоо бид нар ч одоо соёл руугаа л мөнгө хийвэл ирээдүйд сайхан болно. Бид соёлоо зарна гэж яриад байгаа шүү дээ. Яг юу гэдг нь болохоор одоо өнгөрсөн цаг дээр одоо батлаж нотолж тийдэр чи бидний соёлох гэдэг шүү дээ. Тэрийгэ зарах гэдэг тий. Тэгэхээр одоо нэг бид нар тэр лаборатори байвал нэг юм гоё байшин барих гэдэг нь тий. Дотор нь одоо хүмүүс одоо монголчууд өөртөө одоо өөрсдийнхөө байшин дотор байна гэсэн үг шүү дээ. Би тэгж ойлгож байна ямар ч гэсэн. Тэр бол мөнхөр нэг шаардлагатай байна лаборатори бол тий. Тэгэхээр ч одоо нэг юм модны хэсэг хугархаа ч юм уу эсвэл модын эдэл олоход нөгөөтгөө ямар мод гэдгийг таних хувьд заавал лаборатори хэрэгтэй байхгүй. Уу яг хараад ингээ хус ч юм уу, хош ч юм уу, нарс ч юм уу гэд ингээд нэг хэлж болно. Гэтэл тэрийг шинжлэх ухаанаар уншуулаад тэр утас муцыг гаргаад ингээд одоо ингээд нэг жоохон сантиметрийн юм хийж дахин томруулаад навчит мод уу, шилмүст мод уу гэл ингээд тэн дотроо ямар мод уу гэдгийг ингээд таних хүртэл. Тэгэхээр шинжлэх ухааны үнц нь гэдэг нь тэрэндээ оршиж байгаа байхгүй. Одоо ухсан материал одоо гаргаж ирсэн материалаа одоо тээвэрлэл тэгээ энэ дээрээ хадгалтан дээр одоо би бол харав ханаар ботход жоохон яаж хадгалт юм бол жоохон бас одоо зугтаар гарах юм аа тэгээд энэ гой чанар нь шаардлаганаас унаад ийн ч гэдэг юм уу тий. Ер нь Монголын энэ одоо музейн салбарт хамгийн их одоо тулгарж байгаа бэрхшээлийн нэг бол энэ одоо энэ музейд ирсэн үзмрүүдийн сан хөмөргийн орчин гэж юм байт. Өөрөөр хэлбэл энэ үзмэр болгон ч өөрийн гэсэн урт наслахын тулд өөрийн гэсэн орчныг шаардж идэг. Дагаар нь чийгсэлж гэдэг юм уу те? Одоо үзмрийг хүн гэж үзэх юм бол заавал эмч хэрэгтэй. Тодорхой эм бас тэр хүнд хэрэгтэй. Тэр хүн тэр үзмрээ өвчилж гин тодорхой хөгцөрж эхэлнэ, хатаж эхэлнэ. Зарим нь чийг авч эхэлнэ. Чиглэг орнууд бол чийг нь аваад ингээ хөгцөр янз бүр болно. Тэгэхээр тэр болгоныг эмчилж явах байнгын хяналтанд байлгах сэргээн засварлагч, материалын судлаач тэгээд төрөлжүүлсэн саамраг гэдэг юм хэрэгтэй. Саамраг гэдэг нь бид нар бол яг одоо манай ихэнх музейнүүд бол шаардлага хангахгүй саамрагт байгаа. Ягаад гэвэл тэр социализм үед баригдсан нэг хэдэн жишээ нь одоо манай музей бол харьцангуй яг нөгөө музейн зориултаар баригдсан барилга боловч тэр одоо өөрөөр саамрагууд нь тэр болгоно олон жил болчихсон бас чигшил, хурай, нөхцөл байдал бас тийм одоо дэлхийн төвшин одоо олон улсын төвшингөөс бол муу. Тэгэхээр тэр дотор байгаа юмыг тэгж одоо даавуу эдлийг төрөлжүүлээд нэг саамраг дотор төмөр эдэлт өөр одоо төмөр эдлийн саамрагт модон эдэл нь өөр орчинд юм биш тодорхой орчин нөхцөл төрөлжүүлж ингэ шатгалаад тэрийг хянаад ямар төвшөнд илүү их одоо сайн хатгалж гин гэдэг юм шинжлэх ухааны бүр арга зүй дэлхийд тогтцсон бүр юм ойлголтууд байгаа. Тэгэхээр тэрийг хангаж ажиллахгүй бол бид тэгэхээр одоо энэ манай засаг бол музейнүүд барь музейнүүд рүү анхаарай, соёлд анхаарай гэдэг хамгийн чухал юм байхгүй. Яагаад гэвэл энэ юмыг ойлгосон байна. Тэгээ энэ музейнүүд барих, тэр сан хөмөргийг барина гэдэг чинь одоо барьж байгаа музей бол дэлхийн одоо хаана ямар том музейнүүд, ямар туршлага одоо ямар юмыг одоо сан хөмөрөгтөө хэрэгжүүлж, ямар орчинд байлгах ёстой гэдэг тэр шаардлагыг хангасан л одоо тийм музей барина шүү дээ. Тэгэхээр тэр шаардлагыг хангасан сайн музей бариад, сайн сан хөмөрг бариад ингээд одоо Америкийн музейнүүд гэхэд би бол Симпсоны хүрээлэнд хэд удаа зочин судлаачаар ажиллаж исэн музейтэй их ойрхон тэнд хэд удаа ажиллаж исэн. Тэгээ сан хөмөрг хадгалт хамгаалалт материал судлалын лабораториудаар явж байхад жишээ нь орчин үеийн хандлагаар бол музейд сан хөмөргийг байлгах болцсон. Эрсдэлтэй гэж үздэг болсон.
Ягаад гэвэл музей өөрөө олон нийтийн газар тий. Тэнд ямар ч юм болно одоо терроризм ингээл 9 шидийн юм болон дэлбэрхүү тэгэхэд үзмрийг бол тусдаа байшинд сан өмөрөгт байгаа одоо цуглуулгыг бол бүр тусдаа хамгаалттай бүр улсын тусгай хамгаалалттай газар бүтэн харуул хамгаалалттай тэндэн сэргээн засварлагчид лаборатори нь материал судалдаг хүмүүс нь тэр нөгөө том машинууд нь лабораториуд нь бүгд ингээ хянаад бүх юмгаа ингээд байлгаж яадаг. Тэгтээ музейд авчихтаа ингээ сольж яхта тэндээсээ авчраад ингээ тусгай юугаар ингээ хийчдэг. Ер нь бол саяхан хүртэл нэг музей дотор самраг нь байсан юм. Шинэ ᠰᠨᠫᠦᠦ тэр байгалийн түүхийн музей гэхтлөө одоо нэг 4 жилийн өмнөөс эхлээд бүх самраг нүүлгэсээр байгаад энэ жил сая нодлоо очиход бол бүх одоо самраг нь байхгүй бүгд одоо өөр газар тэр тусгай лаборатори тэр самргийн нөхцөл шаардлагын гасан тэр хамгаалалттай газар руу шилжчихсэн. Гэх мэтлэн ийм янз бүрийн юмаа бодоо тэгээд илүү сайн орчинд илүү сайн одоо хүмүүсийн экспертүүдийн одоо хараа хяналтанд ор байдаг ийм орчныг үүсгээд байгаа. Одоо Европын орнууд ч ингээд газраа ингээд яхад ингээд хэрэгсүр ч юм уу те боош ингээд ухах гэхээр одоо Америк, Европ ч юм уу ингээд харьцангуй манайх их чинь би нэг нэвтрүүлэг үүссэн чинь яваач энтер гэдэг байгаа байхгүй тий. Зөв тэд чи одоо зүгээр яс олсон чинь ингээл амар баярлалтай юм шүү. Бараг ухаатайхан бараг олдохгүй тэгээ нааша ирэх асар өндөр зардал гаргаж одоо зүгээр нэг одоо яс олох гэж тий. Тэгээ одоо манад бол одоо дэлхийн хамгийн одоо топ 5 одоо соёл иргэншил соёл гэж яриад байгаа шүү дээ. Хүчрхэг тэгээ одоо асар их одоо юм юутэй нөөцтэй ирээдүйд одоо ухвал маш амар чухал юмуд гарч ирэх бах. Тэгээ би бол яалтчгүй өнгөрсөн цагаасаа бол бид нар ирээдүгөө одоо бүтээх соёлын ялгаагаа өнгөрснөө сайн мэдчихвэл ирээдүйд нэг бус орноос ялгаагаа амар сайн тодорхой болох чинь тэгэнгүүт юугаа юунд зориулж хөгжүүлж сарах уу тий. Тэгэхээр соёлтой хөрөнгө оруулалтанд бол яалтчгүй энэ салбар айгу чухал юм байна л да тий. Тэгээ маш чухал салбар. Тэгээ энийг дагсан аялал жуулчлалын том програмууд хийж болно. Тэгээ ер нь яг Америк гэхтэл одоо өөрсдөд уугуул хүмүүс биш учраас тэнд байгаа уугуул иргэдийн одоо үнсийн одоо гэж юм байгаа байхгүй юу. Тэр одоо ч гэсэн тэр индиануудын оршуулгын газар тэр хүмүүс чинь бүгд тэр овг аймагуудын мэдэлд хууль эрхийн мэдэлд байдаг. Тэрийг малтах зөвшөөрлийг бүр тэр овгийн одоо тэр зөвлөл хэлцчиж зөвшөөрөл өгдөг. Зөвшөөрөл өгөхгүй бол тэрийг одоо оролдож ухах, малтах тийм эрх байхгүй. Тэгэхээр их том асуудал гэж байгаа. Ер нь бол Америкт одоо энэ уугуул иргэдийн одоо энэ археологийн ялангуяа булш оршуулгыг малтна гэдэг бол нэлээд хэцүү. Тийм учраас Монголд бол өнөөдөр яг бид нар бол өргөн удам нутагтай бид нар олон одоо тэднийг бодвол бидний соёл бол хэдэн мянган жил үргэлжилсэн асар олон соёлын ийм одоо өвөдтэй төрөл бүрийн соёлын өвдтэй тэгээд тэрийгэ судалж таньж мэдсэн юм нь харьцангуй бас залуухан шинжлэх ухаан хөгжсөн тийм учраас таньж мэдэх юм асуулт ихтэй харьцангуй олон асуулт одоо шинжлэх ухаанд археологийн шинжлэх ухаан соёлын өвдөн ч гэсэн байгаа. Тэгээд барууны одоо ном зохиолуудад бол Монголын археологийн судалгаа бас харьцангуй ийм хязгаарлагдсан бол ойлголт. Жишээ нь одоо ингээд ер нь зөвлөлт холбоот улс гэж байхад зөвлөлт холбоот улс дээр хуучин социалист лагер дотор байсан улсуудын яг зүгээр судлаач дэрж ганц нэг ийм экспедисүүд хийдэг байсан. Монгол зөвлөлтийн хамтарсан экспедис, Польш, Унгар гэд хийдэг байсан боловч англи хэл дээр гарсан мэдээлэл маш хомс. Тэгээд нөгөө эдгээр чинь ингээд нөгөө судалгаа хийсээр байгаад Казахстан ингээд Дундад Азаар цаад Европоос хавь судалгаа хийгээд наашаа ирэхээр нөгөө Монгол тэрчгээрээ баг юм цагаан байгаад байдаг. Нөгөө датабейс байдгүй. Энэ Монголын хүрлийн үе гэж одоо ямар соёл байна? Монгол ер нь хитээсэн мал аж ахуйн соёлтой л ард түмгсэн хэнд мал аж ахуйн соёлын ямар улмөр байна? Баримт нь юу юм? Гээд ингээд судлаад тэгээ хуучин ном зохиол, хуучин нөгөө судалгааны юмнуудыг харахаар ихэвчлэн тэр нөгөө шинэ үеийн шинжлэх ухааны шаардлагыг хангахгүй. Тэгээч монголоор уншдаг судлаачид нь харьцангуй ховор учраас эдгээр өөрөөр хэлбэл Монголын соёлын үеийг одоо шинжлэх ухааны яг ингээд шин төвшөнд баруунд яг ингээд одоо судалгаанд оруулж ирэх гэхээр яг харахгүй датабейс судлах шаардлага гарч ирээд байгаа байхгүй. Тийм учраас энэ олон 90-ад оноос хойш одоо Япон Монголын хамтарсан тэр 3 гол гэдгээс ахуулаад Америк, Европ, тэгэл Япон, Солонгос гэл ингээд баг дэлхийн хөгжингүй орнуудын бол баг бүх орны одоо хамтарсан судалгаа Монголд одоо жил болго ажиллаж штэ. Тэгээ энэ олон экспедицүүд чи одоо нөгөө я баг энэ шинжлэх барууны сэтгүүлүүдэд нэг сэтгүүл баг Монголын тухай өгүүлэлгүй сэтгүүл баг ховор гарч байгаа баг энэ. Тэр хүмүүс чинь бас нэг энэ дээр судалгаа хийсний үр дүнд Монгол гэдэг нэр гараад Монголын соёлын тухай ойлголтууд гарч ирээ. Тэрийг
нэг сонины булангаас сэтгүүлийн булангаас эсвэл нэг интернетээс нэг англиар нэг Монголын тухай мэдээлэл харахтал тэр хүнд Монголын сэтэл Монгол гэж ямар орн байд юм Монгол ийм гоё орн байд юм биш үү хөө энэ очиж үзэх юмшин хараач мал бэлчижээ нөгөө гэр мөрн ингээ харагдаж штэ морьтой дахиж явна гэдэг тийм сэтгэл төрж тэргээр дамжуулаад Монголын соёлын сурчлагаа энэ Монгол орны тухай сурчлагаа хийгддэг. Тэгэхээр аль болох Монгол судлаачдыг олон болгох Монгол судалдаг, Монголыг сонирхдаг хүмүүсийг бид нар аль болох дэмжих хэрэгтэй байхгүй. Ер нь бол төрөөс баримталж байгаа бодлогон ч гэсэн Монгол судлалыг хөгжүүлээ, Монгол судлалыг, Монгол судлаачдыг дэмжиж гэсэн ийм төрлийн бодлоготой. Тэгээд тэр хүмүүс олшрох тусам бидний дэлхийд эзлэх байр суурь, дэлхийд байх бидний нэр хүнд ч гэсэн зөвөр харагдж эхэлнэ шүү дээ. Илүү баталгаатай хугацаанд оршин тогтно гэсэн үг шүү дээ. Яжил биднийг одоо хятадаас өөр улсууд байд юм байна гэдгийг л одоо ойлгох шүү дээ. Тэр өөртөө батлана. Тэр хүү хамтлаг ба шүү дээ. Логон дээр нь одоо нэг ирвс ингээд ингээ мошгирцсан тий. Тэр олдврын талаар та нэг ямар гоё өөрийнхөө археологч хүн олдвор юм уу тий. Тэр Ертний докторийн нөгөө гол мод 2-оос олсон олдвор дээр үнэлж зурсан гэлээ. Яг олдврын зураг байна л л. Хүнүүгийн үеийн алтан ийм ороож байгаа ирвс байлээ. Хүнүүгийн үеийн. Тэр олдврыг бол би одоо хүртэл яг бодит байдлаар нь үзээгүй яг тэр гол модны хүнүүгийн язгууртны булчнаас л гарсан тэр олон алт мөнгөний эдлүүдийн дунд байсан тэр олдвор дээр суурилж хийсэн гэж би уншиж харсан тэр логог нь Твиттерээс харсан. Тэгээд яг тэр олдврын тухай би яг сайн мэдэх юм бол яг мэдлэг бол одоо яг хаанаас яаж гарсан юуны чимэглэлийн яг тэрийг нь сайн мэдэхгүй. Энэ нөгөө нэвтрүүлэг эхлэхийн өмнө бас бэлэгдлүүдийн талаар ярьж байсан л та тийм нөө спираль дүрс одоо ингээд сансар огт одоо Акимгогийн тухай ярихад тийм одоо сансар огцрогоотой холбоотой гэж яригадаад байна, амьдралтай холбоотой гэж яригадаад байна. Тэнгүүтээ одоо археологийн олдрууд дээр маш их байдаг гэж байгаа. Тэгээ сайн нөгөө энэ алтан утастай дээлийг ярьж байгаад үдсэн чинь энэ нөгөө хэн дотор нь нөгөө грифин гэдэг нөгөө домгийн амтан байж байгаа юм. Грифин ээ. Тийм нөгөө далавчтай арслан биетэй манай ард дэлгэцэн дээр гарах бах. Тийм шувуун толгойтой тийм. Тэр чи одоо баг нөгөө юуны шүмэр мүмэр Египтийн хавийн баг. Одоо энэ торгуул яг тэр грифин дүрслснээр энэ бол энэ цаад одоо Европоос гаралтай дундад Аз цаашаа баруунаас ирсэн торг гэдэг нь илэрхий байгаа байхгүй. Ямар ч геометрийн одоо тий алдаагүй ингэж их уран хийцтэй тий. Тэгээд одоо энэ торгоны үүсгэхтэл одоо энэ бол юм маш том одоо энэ ширээний тал шиг юм том нэг тал нь тасархаа нөгөө тал нь бүгд юм дугуйрсан нэг ойдолтой тэгээд урагдаагүй юм чигээрээ тэр цэвдэгт ингээд бүр ингээд хөлдөө мөсөн дотроос авсан байхгүй надад чи. Ингээд хайлуулаа өдөр болго ингэж дээр нь юм тавьж үлдээгээл ингээд хайлуулсаар байгаад ингээд одоо манай цэргийн засварлагч энэ төр их уухгүй ажиллаад. Энэ хээ одоо тэгээд энэ дэлхийн хааны газар байх уу? Одоо энэ айгу баялаг хэв шүү дээ. Ийм торг гихтэж байна шүү дээ. Одоо ингээд хитгэн том үзэгдэл бай. Төстэй. Яг одоо адилхан торг. Тийм үү. Одоо Америкийн метрополитены музей, Европын одоо томоохон одоо хувийн цуглуулга музей энтерт нэг бараг л ер нь хуруу дарам шүү. Тэгтэл одоо ийм ер нь энэ торг гэдэг чинь одоо энэ ялангуяа алтан уцтай торгуул дэлхийн одоо энэ тэр үеийн судалгаа, энэ нэхмлийн арга барил, тэгэл энэ дизайн, тэгэл металлаар хувцас харин тий металл трейд гэж одоо энэ металл хувцсны энэ түүхч их маш чухал юм байл. Тэгээ энийг судалдаг юм том багууд байна. Тэгээ одоо зүгээр 20-оос гарсан торгонуудын энэ цуглуулга гихтэл одоо дэлхийн хаанч байхгүй юм том музейн одоо үзмэр болох юм байхгүй. Зүгээр алга дарам юм торгыг л ингээл хээтэн жазлаад л одоо ингээд музей тавихад тэрийг одоо үзэгчдэг сонирхдаг одоо үзэгчд бол нүдээ салах аргагүй гайхамшигтай юмнууд. Цааш нь тэгээ төсөөлөн зураад тэгээд одоо яг иймэрхүү хүн байсан байх гэд бүр улам яаж баяжуулж болно те. Та энэ пирамидуудыг юу гэж боддог вэ? Пирамидууд яг хөө одоо тэгэл тэр чинь нөгөө хүчрхэг соёл иргэн шил эрх мэдлийн илэрхийлэл шүү дээ. Ер нь хүн ер нь ингэж чадаа шүү л гэж харуулж. Тий ер нь хаад язгууртнууд одоо ер нь тэгэл хүн хичнээн их эрх мэдэл хичнээн их сүр хүч чадaltaй байх тусмал ер нь тийм нэг өөрсдийнхээ тэр бэлэгдэл болгож тэрний тэр сүр хүчийг одоо мөнхийн амьдрал за тэгэхээр тэр өөрийнхөө тэр одоо хүнээр бол өв юм да өөрийнхөө тэр нэр хүнд өвийг олон 100,000 жилийн турш одоо тэр хүн төрлөختөнд тэр хойч үед одоо дуурсагдж байхын тулд л одоо хийж байгаа ажил шүү дээ тэр чинь. Тэр нь ч өнөөдөр үлдээд одоо дэлхийн ертөнцийн гайхамшиг болоо те. Хичнээн сая хүмүүс тийшээ тэр пирамидыг үзээ явж гин гэдэг чинь тэр хүний өөрийнхөө одоо энэ хүн төрлөختний түүхэнд өөрийнхөө уул мөрийг үлдээх гэсэл одоо нэг илэрхийлж шүү дээ. Одоо тэрнийг баримт жишээ тий.
тэнийг бариулсан одоо жинхнээсээ бурхан байсан юм болов уу гэж боддог шүү дээ. Одоо ч пирамидыг барьж чадахгүй гэдэг байгаа шүү дээ. Одоогийн технологи шүү дээ. Барьж чадахгүй гэхээр бас гайхамшиг. Пирамид дотор байгаа одоо тэр булшиг дэлгэснээс болоод одоо нэг дан хэлсэн барьсан гээл нэг 100 ярианууд байдаг шүү дээ. Та тэрийг сонсч байсан уу? Тэрийг сонсоогүй зүгээр доглон төмрийн булшиг хөндөснөөс болж 2 дугаар дан хэлсэн гэдэг тэгж ярьдаг. Тэр үл яг болсон үйл явдал гэж байгаа. Ерөөсөө тэгэл хурдхан онгоцоор тэр чин буцааж явж тавьсан гэдэг шүү дээ. Доглон төмрийн онооч хөдөлгөөд хаанаас олдсон бэ? Юу шүү дээ. Самарканд. Одоо тэр хаана вэ? Одоо юу вэ? Тэндээ байгаа шүү дээ. Узбекистан уу? Тэ Узбекистан тий. Тэнд олдоод тэгээ хаанахуд болсон? Германууд уу? Оросууд. Оросууд тий. Оросууд нөгөө социализмын үед тэр совет байсан. Тэгээд Сталины тушаалаар гэдэг ухад тарчин аваад тэгээ хөдөлгөөд тэгээ тэр чинь хөдөлгөснийх нь маргааш нөгөө Оросын хэл рүү нөгөө холшоор дайраад тэгэл тохиолдол Германууд орж юу байсан. Тэр зөвгөнөл гарсан гэж зөвгөнөл нь юу гэсэн байсан гэлээ. Одоо энэ одоо өдөрдөгчийг хөдөлгүүл энэс одоо бүр илүү хэрэглэн бараг л одоо хөмөрнө гэсэн тийм бичээстэй байсан гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр би бол очиж үзээгүй зүгээр тийг сонсч ийсэн. Тэгэхээр бас магадгүй тэр ер нь хүний одоо ер нь ямар нэгэн одоо энерги гэж юм бол байгаа шүү дээ тий. Тодорхой юм. Тэгэхээр шинжилгээ хэдийгээр хөгжөөд байгаа ч гэсэн шинжилгээнээр таньж мэдэхгүй далд ертөнцийн тухай ойлголтууд биднэрт байсаар л байгаа. Улам л харин олон болоод улам илүү болж байна. Тэгэхээр тэр юмнууд бол зарим нь яг ингээд цаг хугацааны хувьд зүгээр нэг таарсан ч байж болно. Эсвэл бол тэр ямар нэгэн бас ид шидийн ч гэмээр одоо тийм одоо хараал жатга тийм одоо тийм байхыг ч бас үгүйсэхгүй шүү дээ. Тэр тэгээд мэдээж бид нар 100% хэлж чадахгүй л байгаа юм чинь баталж чадахгүй л байгаа юм чинь тэрэнд таамаглал, төсөөлөл, бодол, эргцүүлэл тийм байгаа шүү дээ. Та хөдөө гадаа их явдсан шүү дээ. Тэгэл одоо нэг говийн зэрэглээ эдэр гэдэг шиг тиймэрхүү ер нь юм тохиолж ирсэн үү? Тийм юм ер нь тохиолж байгаа. Гэхдээ ер нь би нэг нэлээд одоо айсан ч гэдэг юм уу нэг тийм тохиолдол байсан. Тэр нь болохоор 2007 онд бид нар Алтайн ууланд баян үйлгийн судалгаа хийгээд нэг орой нэг цөөхөлөө нэг бургаантай тэгэл 4-5 явж ирсэн нэг Америк нэг настай судлаач Симпсоны үрэлэнгийн нэг судлаач. Тэгээд бид нар бүр шөнө болоод ингээд бүр унтах модох газар олдохгүй хавар эрт байсан юм а 5 сар төлөвдөө тэр алтаар уч нэлээд цас мас шуурал. Тэгээд айл нохоо мохоо уцаад айл ойрхон байгаад мэдэгдээ. Тэгээд замаас гараад тэгэл нөгөө казакууч нэг юм жалгын нэг юм юу гоо жалга дотор ингээл нэг юу барьцсан бэ. Тэгээ чулуун юм одоо хавтгай тагзнууд бариад байшингууд бариад тэн дотор ингээ харанхууд тэгээд очисон чинь тэнд хүм мал ерөөсөө байдгүй хонин хашаатай. Гэхдээ хүн амтан нохоо мохоо гэдэг дуурсан ч ерөөсөө хүн дуурдаггүй. Тэгээд нэлен гадаа хүлээж жаад хүн дуурахгүй болохоор тэгээд тэр гэр дотор мута гараад ах шиг. Тэгэхээр хүн байгаа юм болоо гэж одоо орсон ч тас харанхуу ямар ч гэрэл байдгүй. Тэгээд тас харанхуу тэгэл ороод би хүн байна уу гэд дуурсан чинь хүн дуурдаг. Тэгээд ороод хэсэг ингээд яг нөгөө харанхууд нөгөө нэг тэр чи ороод хэсэг нүд мүд дасаад энд нэг жоохон харанхууд нүд дасдаг штэ. Тэгсэн чинь тэр булангаас нэг юм том хар ингээл нэг юм хөдлөөл наашаа хүрээд ирлээ. Тэгсэн чинь тэр болон тийм нэг настай нэг эмгэн сууж исэн юм байна. Тэгээд тэрийг мэдэхгүй би нөгөө тэр хүн чихэн дүлий байсан юм уу настай хүн. Тэгээд намайг ороод ирснийг тэр хүн мэдэх нь мэдсэн байлгүй. Эсвэл сүүлд харсан ч юм уу. Тэгээ би чинь юу илээ гээл тэр чи яг нэг тийм хүн нэг сонирн байдалд ордог юм байна. Буцаад гараад зүхтаах ч үлээ яах ч үлээ. Тэгээд нөгөө монгол хэл мэдэхгүй тэр казакууч зарим нь тийм байдаг учраас тэгэхэд би бас нэг ямар эвгүй юм бэ гэж бодогдсон. Жинхэнэ хүн байж тарсан тийм. Наач чагаас яг жинхэнэ хоррор стори байж тээ яг бодит тээ. Одоо энэ нэг юм тодруулмаар байна л да. Та түрүү нөгөө буган чулуун доор булш байдаггүй гэсэн ярьж ирсэн үү? Одоо бид нар чинь бол тэгжил заалгасан шүү дээ. Одоо буган чулуу бол одоо булшны юу чулуу юм аа гэж. Тэгээ ерөн саяхан хүртэл Монголын түүхийн ном зохиолууд дээр нь буган шиг буган чулуу шөөний дор ер нь юу байдаг, хойр хавь нь юу байдаг тухай ерөөсөө ном зохиолд юм бичигддэг байсан. Ер нь буган хөшөө гэж нэг юм буг дурсалсан юм хөшөөд байдаг. Байдгийн тэгээд тэнд одоо ингээд манай 500 байна гэдэг тэр үеийн тоогоор ингээд нэг бичээд тэгээд буг шүтдэг байсан бол тэгээд тотем шүтлэг нь байсан учраас энэ бугыг шүтдэг байж гэсэн нэг иймэрхүү ерөнхий өгүүлбэрүүд байсан.
Тэгээд ихэнх хүмүүс орсууд ч гэсэн тэгж бодож байсан. Ер нь ихэнх нь булчны чулуу ч юм уу, юу ч юм гэдэгтэхгүй. Тэгээд нэг 2003 оноос хойш би 10-аад жилийн зөвхөн бугуун өшөөний судалгаанд төвлөрж ажилласан. Тэгээ бугуун өшөөний хажуу талын тэр дугаа овоолгууд юу юм, хажууд нь байгаа цагиргууд нь юу юм, тэр бугуун өшөөний дор юу байдığım байна. Бугуун өшөө ер нь ямар хэмжээтэй, ямар хэлбэртэй ингээд одоо бүхэл тэр эргэн тойронд ингээд судалгаа хийж үзээд тэгээ он цаг тэр тахилга юм ингээд судлаад үзэхэд бугуун өшөөнд дор хангаан улсад байгаа бугуун өшөөнд дор бол одоо бугуун өшөөний орчимд бол ямар ч өөрөөр хэлбэл оршуулга байхгүй. Оршуулга нь бол хэрэгсүүр юм байна. Бугуун өшөөг бүтээсэн улсуудын. Тэр хэрэгсүүр бол бугуун өшөөнөөс зайдуу эсвэл зарим газар яг ойролцоо ингээд нэг комплекс нэг юм цогц болоод байж идэг. Бугуун өшөөнд дор бол хүний оршуулга байдгүй зөвхөн ингээд гал асаагаад нүхийг ариулаад тэгээ бугуун өшөөгөө босгоод ингээд чулуугаар шигжээл ингээд босгоцоо яг морины уяа босгодог шиг тэгээ босгоод орхицсон, чигжээд орхицсон тийм улмар гардаг. Гэтэл Алтайн уулсад энэ бугуун өшөө чинь хэрэгсүүр дээр босгочдөг. Ийм сонин. Яг булшин дээр нь одоо өөрөөр хэлбэл жижиг бугуун өшөөнүүдийг босгон заримдаа хэрэгсүүрийн хүрээнд дотор ялангуяа Алтайн улсад бол ихэнх нэлээд олон одоо ихэнх бугуун өшөөд нь бол хэрэгсүүртэйгээ шууд холбоотой байдаг. Тусдаа тахилга байхгүй. Гэтэл хангаан ууланд бол хэрэгсүүрийн тусад нь хийгээ тэнд нь тахилга өргөчөөд бугуун өшөөгийн шал өөр газар бугуун өшөөний тахилгын газар хийгээ тэнд нь бас адууны тахилга бүх юм хийдэг. Тэгээд тэр ингээл эхлээл ингээл ер нь их сонин штэ. Тэр адууны толгойг тавьдаг зан үйл хүртэл өөрөө маш том философи одоо гүн монголчуудын үзэл оюун санааны том төлөөлөл болж байгаа хгүй. Эхлээл бид нар малтчих дээр нь бугуун өшөөний ингээд яг ингээд хүзүүгийн аман хүзүү хатуу хүзүү хоёрын дундуур хүзүүгийн салгаад тэгээд ингээд адууныхаа толгойн баруун юм уу зөв юм уу буруу талд нь тавиад дөрвөн туурайг нь яг амьдынханд байрлалаар дөрвөн туурайных нь яг үзүүрийг ингээд дорон тавьчихдаг байхгүй. Тэгээд наруу ургах зүүн зүг рүү харуул тавина. Бүгдийг. Тэгэл чулуугаар ингээд овоолоод орхицсон. Тэгээд нарыг бол хүндэлдэг байсан үзэл нь тэндээс тодорхой. Хоёрдугаарт бөө мөргөл энэ монголчуудын уламжилт үзлэр энэ ер нь бол альва амьтанд тийм 3 сүнс байдаг гэж үздэг. Одоо ясны, махны, оюун санаа нэг мөнхийн сүнс. Тэр мөнхийн сүнс бол альва амьтанд амьд амьтанд бол амьд байхад нь сээр нуруу тархиар нь ингэж гүйж байжгаад ам гарахтаа тэнгэрт гарахтаа аман хүзүү хатуу хүзүү хоёрын дундуур тэр сүнс ингэж дэгддэг гэдэг юм үзэл байдаг байхгүй юу. Тэгэхээр тэр адуунуудыг яг тэргээр нугалт тавина гэдэг маань тэр адуунууд өвгдийн тэр харанхуй ертөнц рүү өөрөөлөл тэр дараагийн ертөнц рүү тэр өвгд рүү очсон гэдэг илэрхийл болж байгаа байхгүй юу. Одоо хамттан тэгж одоо эзэнтэй нь оршуулах. Тэгээ эзэнтэй нь одоо эзнийх нь хажууд тэр адуу унаатай нь өөрөөлөл тэр дараагийн ертөнц рүү явуулж штэ. Тэр бас нөгөө дараагийн ертөнцтэй хэрэгэл нөгөө амьдрал гэдэг тийм ихтгэл үнэмшил байсан байна. Гэтэл тэрний хажууд талд гадна талаар юм нэг метр гарan 2 метр заримдаа ер нь метр гарan юм 8 чулуу ихэнхтэй ингээд хүүхдийн тоглоом шиг өрөөд тавьсан юм цагирга байдیں۔ Тэрийг малтаад үзэхээр дотроос нь юм шатсан яс нүүрс их гардаг. Ингээд жижиг өөр хөх цагаан ботлын мөндөр температур шатсан яс. Тэгээ саяхан хүртэл тэрийг ямар амтны яс гэдгийг мэдэхгүй нэг лабораторийн судалгаа байхгүй яваад байсан. Тэгээ тэндээс сүүлд гарсан яснуудыг лабораторийн төвшөнд харьцуултын төвшөнд судлаад эндээс бол хойно ямаа өхрийн яснуудыг шатаадаг гэдэг юм зан үйлийн тодорхой болсон. Тэгээ энэ шатаах хиншүү тавих зан үйл гэж монголчуудад байна. Нүүдэлчдэд ер нь хаас дэлхийн ер нь олон орнуудад ийм эртний соёл иргэншил байс тахилга өргөдөг. Тэр нь яадаг вэхээр одоо бидний өвөг дээдс тэр тахилга өргөдөг өвөг дээдс бол нэгэнт одоо тэр хийсгэл дүрээ болоод тэр өөр ертөнцид очсон тэр дараагийн ертөнцид очсон хүмүүст бэлэн мах тавиад ингээд хутга тавиад өгөх юм бол идэхгүй шүү дээ. Тийм учраас тэр дээж махнуудыг аваа шатаадаг. Тэгээ үнэрийн дэгдэж хоолдог. Сүнсийг хоолдог. Өөрөөр хэлбэл тэр утаагаар нь үнрээр нь хиншүү тавьж одоо хоолдог юм зан үйл байсан байна. Тэгээ тэрний яснаас харахад бол дөрвөн өндөр хавирга тэгээд өвчүүгээд одоо тэр баруун Монголын одоо хожуу хүртэл одоо алтан хангаад хиншүү өргөх ёс гэж шиний нэгний өглөө тэр нэг дээж гаргаад баах юм шат хиншүү тавьдаг штэ. Тэр чин тэр одоо тэр хүрлийн үеэс ирсэн соёлын одоо хүртэл үргэлжлээд байгаа нэг л одоо уламжлалт нөгөө хоньны богино хариургыг тэр шатаадаг харин тэр хиншүү тавих ханш нээх мэх өдрөөч бас нэг хиншүү утаа мутаа тавьдаг. Тэр чин дан тэр өвөг дээдс тэр дараагийн ертөнд хийсгэл дүр болсон улсуудыг үнрээр нь амтаар нь биш үнрээр нь хоолж тэдраасаа одоо өршөөл энэрл тэр ган зудгүй аюул зовлонгүй одоо бидний одоо энэ цаашдын амьдрал юм сайн сайхан байх болтгоо гэдэг л одоо өршөөл энэрл тэр өвөг дээдсэл дахиад байгаа хэлбэр шүү дээ. Гэсэн бэлэгдэлтэй. Тэгэхээр бугуушаа ингээ эргэн тойр ингээл яриад байх юм бол хичнээн цаг ярихаар юм амар том үзэл санааны нэг том зүгээр юм том төв байхгүй юу. Тэр хөрлийн үеэс. Тэгэхээр бид нар өнөөдөр данар зүгээр сонирхуулахад бидний энэ
одоо ч гэсэн ярьж байгаа үлгэр домог туйл одоо та нар тэмээ одоо бугуун дэврээ алдсан гэдэг домог мэдэн шүү дээ. Тий. Одоо ингээд тэмээг холигтаад одоо эврийн мөрцсөн тэгээ одоо хөтлөө өгдгүү тэгэл тэмээ ус уучаал алсыг харддаг нь бугуйг эврээ хизээ авчирч өгөх гэж хүлээдэг гэж тэ. Гэтэл тэр бугуй эвртэй тэмээг хүрлийн үе хадны зурагт зурцсан байгаа байхгүй. Тэгэхээр бидний энэ үзэл санаа энэ бидэрт одоо хүртэл байгаа энэ оюун ухаанд байгаа энэ тэр үлгэр домгийн мэдээлч хичнээн мянган жилийг туулаад ингээд амаар тэгээд одоо бол бичгээр дамжаад ингээд бидэрт байгаадгийг бид нар өчигдрийнх юм уу эсвэл 10 жилийн өмнөх юм уу эсвэл 20 жилийн өмнөх юм уу эсвэл сая 19-р зуунд энэ үлгэр байсан юм уу гэдгийг мэдэхгүй. Тэгэхээр 3000 жил 4000 жил туулаад ирсэн байгаа. Та одоо залуучуудад бас яг энэ талаар одоо сонирхолтой ном хэвлэл байвал одоо ямархуу одоо ном уншихыг зөвлөх вэ? За ер нь сүүлийн үед бол шинжилгээ ухааны судалгааны ном ер нь олон нийтийн нөгөө залуучууд уншихад их төвөгтэй дээ. Их хэцүү. Тэгэхээр хялбаршуулсан бүтээлүүдийг бид нар бас гаргах ёстой юм байна гэж би бодод байна. Тийм шүү. Би бол одоо яг нөгөө судалгааны ном бүтээл яг одоо гаргаа бугуун өшөөгөр үл яг саяны ярьсан одоо бүхэл талаас нь ингээд задлаад хийсэн миний одоо докторийн ажил бол хэвлэгдээ гарцсан номын дэлгүүрүүдээр байж байгаа Монголын умард нутгийн бугуун өшөөд тэгээд жаргалантай амны бугуун өшөөд гэж би тэр ханууд байгаа тэр олон мянган тахилгатай тэр цогцлуурчин тэр чигээр ингээд унаад хугараад ингээд олон жил ингээд зарим нь дөрвөлжин бошмошинд ашигаад цүүлд орсууд малтаад энэ тэндгүй ингээд хог шиг хөвчихсэн байхгүй. Тэгээ 9 онд би Америк элчин сайдын яамны соёлын үеийг тэтгэлэгт хөтөлбөрт төсөл бичээд тэгээд тэр төсөл маань шалгараад би 10 онд тэр дурсгалыг бүгд нь сэргээн босгосон юм. Бугуун өшөөдийн босгоод тэгээд тэнд нь хог могийн бүгдийн түүгээд мэдээллийн самбар босгоод тэгээд тэр хийсэн ажлаараа тайлан ном гаргаад тэгээд тэнд одоо тэр байгаа тахилын цогцлбор тэр 30 орчим бугуун өшөөвөл дэлхийн хаанч байхгүй тийм том цогцлбор байхгүй. Тэр одоо дэлхийн тийм одоо олон бугуун өшөөтэй олон тахилын байгууламжтай тийм соёл байхгүй. Тэр яг бугуун өшөөний соёлын яг цөм одоо төвн байсан гэдгийг харуулж байгаа хгүй тэр хануу хөндий бол. Тэгэл хануу хөндий гэхээр ч нөгөө хааны хөндий ч гэдэг юм уу хүнүү гол гэдэг байгаа. Тэр чинь эртнээсээ нааш газар усныхаа нэрийн хувьд ч гэсэн одоо ингээл үргэлжлээд энэ одоо тэр эртнийхээ тэр нэр усаар ч гэсэн ингээл хатгалагдаа байж идэм үү гэдэг. Тэр бас ер нь ингээл манайхан чинь Монгол улс ер нь гадаад руу их аялдаг те гэтэл тэр Монголынхаа өв соёлыг нэг яваад хараад ялангуяа нэг тойроод үзчих юм бол бас их чухал да ер нь Монголын өв соёлыг ялангуяа тэр учир утгын тайлбарлуулад үзээд ингээд нэг явах юм бол илүү их хайрлах, бахархах Монгол хүний тэр нэг цөсөн хөдлөн гэдэг чинь цөсөн хөөрөхөр тийм юмнууд их биш та үгэн. Их би. Бид нэг бүр яаж яг тэр хануу голын одоо ирэг дээр хануу хөрмийн аршаан гэдэг энэ доошоо ингээд жоохон уруу юм хад асахтай газар тэнцээ очиж хүмүүс аршаан удаг. Сайхан нөгөө дотрын илгэнд сайн одоо хор товтортой хүн очиод идэгсэн ч гэх шиг тийм аршаан дээр одоо жил болгон очиж ер нь очихыг хичээдэг гэр бүлэрээ. Тэгээд тэнд яг аршааных нь хажууд юм юунууд ингээд 5 юм нэг дундлынх нь юм том юм одоо дугуй юутай чулуугаар ингээд дугуулцсан. Дундаа яг юм овоолсон. Тэгээ юм 5 юм жижиг 4 жижиг гэтэргээд баг дээрээс харуул олон ч юм шиг харагддаг. Тийм яг зохион байгуулалттай тийм оршуулга одоо оршуулга юм шиг байлээ. Тийм болшил юм шиг байлээ. Тэгээ бид нар тэнд одоо яг тэр доор нь юунд нь одоо хормоод нь майхнаа барайл тэгэл. Бид нар ч одоо археологчд бол Монголд зүгээр яг томоохон соёлын одоо мэдгэдэггүйс дурсгалуудаа л одоо нэг учир утгын тайлаад хэдэн он за тэдийн үед бүтээгдсэн гэдэг юм маасны соёлуудаа л тодорхойлж хэлж штэ. Тэгтэл бидний таньж мэдээгүй цаг үеийн тодорхойгүй гаднаас нараад мэдэгдэхгүй өчнөө одоо шинэ юмнууд байгаа байхгүй. Тэр нууц юмнууд ч байгаа штэ. Тий одоо тийм юмнууд байгаа. Тэгэхээр тэрийг судлах тэгээ дээрэс нь манай Монгол бол хадны зургийн тэр чигээрээ девааж юм. Үнэхээр хадны зургаар бол дэлхийд байхгүй орно штэ. Алтай хангаа уулсан тэр чигээрээ эртний одоо энэ хадны зургаар дүүрэн хадны зураг бол тэр чигээрээ одоо эртний ном шүү дээ. Энийг унших хэрэгтэй. Тэр үеийн бүх хүмүүсийн амьдралын тухай бүх ойлголтууд байна. Ангаа хийж гэн хүн хүртэл төрж байгаа нүртэл одоо байгаа шүү дээ. Хүүхэд төрж байгаа. Хүн оршуулж байгаа. Хүнийг одоо төрхөөс ахуулаад өгөх хүртэл бүх процессын одоо тэр хажуулуунд одоо тэмдэглэсэн
гэж байна. Би уучлаарай. Нэг юм харж ирсэн л да. Одоо хадан дээр ингээд сүг зургнууд байгаа даа. Тэгснэ дэнжээ болохоор арай нэг юм хөх хадан дээр болохоор ингээд төвдөр ингээд юу бичсэн байхгүй. Тэрийг нөгөө нэг би хүмүүсээс асуугаад байсан жом мааны бадмын хөмөл гэж ингэсэн л дээ. Тэгсэн чинь доор нь ингээд тал нь ингээд газарт бологдсон. Одоо яг зүгээр газрын төвшөнд л байгаа шүү дээ. Тэгвэл одоо тэр хадны одоо ёроолор байгаа. Тэгснэ тал нь доор тал нь зохиогаад байж байгаа байхгүй. Тэр одоо ямар учиртай байдیں۔ Одоо Монголд ч одоо буддын шашин 3 удаа дэлгэрсэн гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр тэр аль үед хамаарах юм байх юм? За ер нь энэ тэр майны 6 өсөхтэй хад чулуунууд бол ихэнх нь хожимын ер нь хожимын саяхны юмнууд ихэнх нь байдаг. Гэхдээ яг ᠫᠤᠦᠦᠦ яг эртний одоо тэр гол тархалтын үед 16 дугаар зууны үеийн үед холбогдох юмнууд ч бас байдаг л баг. Тэгэхээр яг тэрийг одоо яг хэдийн үед бүтээгдсэн гэдгийг орон нутгийн яг аман түүх мөхөр дамжуулж хэлэхгүй бол яг тэрийг одоо энэ хадны зургийн онцгийг тогтоох асуудал их чухал байгаа байхгүй юу? Энэ манай археологчдын одоо өөрөөр хадны зургийг бид ингээд таамагладаг хүрлийн үе болтой чулуун зэвсгийн үе болтой хойд цэнхрийн агуулх бол одоо хамгийн эртний 25 мянган жил гэдэг байгаа шүү дээ. Хойд цэнхрийн агуун зургийг чинь тий чулуун зэвсгийн үеийн хадны зураг тэр чинь Евразид маш ховор зураг шүү дээ. Тэгэхэд хойд цэнхрийн голын тэр агуу өнөөдөр очиод үзэх юм бол шууны сангас тоос шороо тэр ерөөсө хүн орохын эцэсгүй ийм заван байлаар нөхцөлд байгаа. Тэр зураг мургнууд нь ингээ бүдгрээд бүр ингээ хүн олж харахад хэцүү болчихсон. Тэгээ тэндээ бид нар бас анхаарал тавих хэрэгтэй шүү. Дэлхийд энэ Евразид цөөхөн Франц, Испани одоо нэг алтартай дагуу шүү дээ. Тэрнтэй л өрсөлдөхөр зураг шүү дээ. Тэр нэг алганы тийм алга дардсан тэгэл хэдэн морь зор үхрийн ийм зургнууд байдаг. Тэрийг бодвол харьцангуй энгийн жижиг ч гэсэн энэ хойд цэнхрийн агууч тэр чигээрээ ороход ингээд өөрөө нэм том танхим шиг шүү дээ. Бантик чулуун одоо танхимд орсон юм шиг. Асар том агуу шүү дээ. Том ийм тал руугаа ийм том юунуудтай хөмгүүдтэй. Тэгээ тэрнийх нь тэр нуугдмал адар таазмаас тэр булангуудаар нь тэр зургууд нь байдаг. Жирийн хүн одоо жишээ нь жирийн хүн жуулчин дагуулж очиж заримдаа зургийг үзэж чадахгүй буцаж штт. Бүдгэрдсэн. Тэгээ хаана байдгийг мэддэггүй нөгөө том агууд чинь. Тэгэхээр тэр өв соёлыг бид нар очиход тэнд ямар нэгэн одоо бидний бас нэг бэлэн аялал жуулчлалын бүтээгдэхүүн байх ёстой. Тэр сайхан агуудынхын шатын янзлаад доторх тэр шороо тоос энэ янзлаад малтлаг хийсэн газрын тэр өстой жинхэнэ хөрс шороогийн хэдэн үеийн малтлаг байсан тэр мэрийг харуулад самбар мамбар тавиад гэрэл мэрэл тэр чинь нэг үлгэрийн орон шиг болгох хэрэгтэй шүү дээ. Гой өнгийн гэрлүүд өгөө тэнд чи одоо хүн ороход нэг юм сэтгэл төрмөр гэх мэтлэн бидэрт аялал жуулчлалыг хөгжүүлнэ гэдээ яриад байдаг бид нар. Гэтэл бид нар бүтээгдэхүүнээ өөрсдөө ингэж гаргаж чадахгүй. Ялангуяа тийм дээр гол юмнууд дээр анхаарлаа тавихгүй гар бид нар ч одоо нэг хэдэн мянган килограмм одоо тэр хүн чинь тэр цэнхрийн агууг үзхийн тулд 1000 дор хаяж 1300 км явж шít Улаанбаатар хотоос. Тэгээд тэр хүн очиод үзэж чадахгүй буцна гэдэг чинь хэцүү байгаа үстэй. Харамсалтай үстэй тий. Тэгээд яах юм одоо тэр газар үзээгүй тэрийг очиж үзээгүй жуулчны гайд бол олж мэдэхгүй шít. Тэр ойр хавьд нь айлмтан байхгүй. Одоо нааталт нэг жуулчны кемп ойрхон шиг кемп барьсан байлээ. Тэд нар нь одоо зааж өгдөг юм уу мэдэхгүй. Тэгэхээр тэр агуу гихтэл бид нар одоо яаралтай соёлын үеийн хамгаалтанд аваад тэрэнд нь тэр одоо жаахан дотор нь шатмат тэр жуулчдад зориулсан бүх мэдээллийн сангийг бүрдүүлээд тэр дурсгалынхаа явдаг зам маршрутын дотор агууд нь гаргаа те. Ингээд ингээл одоо ажиллах хэрэгтэй байгаа байхгүй. Тэр чи одоо дэлхийд байхгүй ховор зураг шүү дээ. 25 мянган жил. Тэгээд нааша түрүүн би хадны зургийн нэг он цаг тогтоох асуудлаар бас нэг шинэхэн лабораторийн одоо шинжилгаанаар бас тогтоох гэж оролдож байгаа нэг арга зүйн тухай ярих гээд бас марчлаа. Одоо тэгээд энэ хадны зургийг чинь нөгөө таамаглаж байгаа гэдэг. Тэгтэл энэ хадны зургийн одоо энэ зарим нь эн чинь бол ингээд тод цагаан, зарим нь ингээд нэлээн ингээд харалтсан тий. Өөрөөр хэлбэл өгөршил явагдаад он удсан гэдэг нь зарим нь бол бүр ингээд давхар хуучин дээр зурцсан ч юм хадны зургууд байдаг. Тэгээд энэ зурагдсныг энэ геологийн энэ дээр тогтож байгаа хурдц байна штэ. Одоо энэ чинь энэ он цагийн явцад энэ дээр чинь ингээд ийм хаг маг одоо өөрөөр хэлбэл ийм энэ дээр чинь ийм одоо давхар ажилт явагдаж байгаа штэ. Тэгээ энэ давхар ажилтаар нь тогтоох гэж ийм нэг шинэ арга зүйн Америкт туршаад байгаа. Жохон ингээд нэг баг нэг зүүнний сүүгчнээс нэг томхон төвний хэртэй ингэж дэрэлдэж дээж аваад тэгээ тэр нөгөө геологийн хурдцын насыг тогтоох нөгөө энэ дээр үүссэн тэр он цагийг геологийн он цагийг тогтоох гэж оролцсон л доо. Алтайд одоо судалгаа хийгээд тэгээд тэгсэн чинь зарим нь бол нэлээд багцаатай. Гэтэл зарим бидний хүрлийн үе гэж ийсэн зураг бүр чулуун зэвсгийн үеийн он цагтайч гарах шиг
зарим чулуун зэвсгийн үгжсэн зураг нь жоохон хоошоо ингээд одоо таамаглалтай янз бүрийн байдлаар зөрчилдөөд зарим нь яг хуу таарад байгаа боловч тийм алдаанууд гарсан учраас нэг удаа тэгээд ингээд ийм арга зүй бас болох юм байна гэдэг одоо төсөөл төрүүлсэн. Тэгээд яг хуу олон ийм дээжүүдээр судалгаа хийх юм бол магадгүй шинжилгээ ухааны аргаар одоо өөрөөр баталгаатай онцог тогтоох боломж гарч байгаа. Гарах ер нь гарна л да энэ шинжилгээ ухаан хөгжиж байгаа юм чи арга зүй босруулаад байгаа үзээд байгаа. Тийм учраас тэгээд нэг л өдөр онцгийн тогтооно. Тэгээд бидний энэ хадны зургаа бас аялал жуулчлалын бүхэл бүтэн ил галерей шүү дээ. Энэ бүтээгдэхүүнийг одоо өстой дэлхийд байхгүй ийм бүтээгдэхүүнийг бол хаана одоо үзүүлэх боломж. Зурган дээр харах нэг өөр яг очиод амьдаар нь харахад бол бүр гайхаад бүр энэ чи одоо хэдэн мянган жилийн өмнө ингээ хүн явж исэн гэж бодохоор гэл яг энэ газар гэл тийм шүү дээ зөв нүдээр өөр мэдрэмжлэл тий. Тэгэл тэр одоо тэр алтай хангай сайхан уулсуудын тэр хадны зураг дээр ч ингээл өдрөнж одоо ингээл мал ингээл нөгөө шороо мороо чулуун дээр гიშгээл ингээл хадны зурагч ингээл өгөршил одоо эвдээд за тэр малын хөлөөр харьцангуй гэтэл хүн очиод ингээл одоо баахан казакуудын нэр ингээл хэдэн Монгол ингээл дүүрэн ингээл одоо шинэ үеийн бичсэн ингээл тиймэрхүү байдлын тэр бол одоо үнэхээр хэцүү л болж байгаа. Хэцүү. Та энийг мэдэх үү? Мэдэхгүй надад чинь би гайхал энэ номон дээр байна. Энэ нөгөө хөгшин уул гэдэг байгаа шүү дээ тий. Энэ нөгөө одоо алтан уулч хөгшин уул гэдэг байгаа шүү дээ. Хинти уулын тэрэг одоо тэнгүүд тогтмол ингээд нурж унаад идэл юм байлээ л дээ. Тэгэхээр энэ нь одоо бас яг яаралтай судлагдах шаардлагатай болж байгаа гэсэн үг үү? Ер нь одоо бол хадны зургийн тэр хадны зураг байгаа хад гэдэг чинь өөрөө маш сайн хадыг олж тэр эртний хүмүүс зурсан байдаг байхгүй. Тэр болгоныг эвдрээд тэмхрээд унчхааргүй бат сууртай маш хатуу гөлийсэн тийм нэг наранд нэг гялтайж харагддаг. Тэгээ дан наран ургах талдаа хөвчлэн тэр чинь бас хадны зургаа ихэнхийн дүрслэн. Тэгэхээр бол би бол байгалийн нөлөөгөөрөө бол хадны зураг нэг тийм гэмтээд байна гэж бол ойлгохгүй байгаа. Зүгээр ер нь хүний физик гэмтэл гэж ярьж байгаа өөрөөр хүн малын ер нь гадны гэмтлээс болж хадны зургууд бол сүйдэх гэмтэх юм аюултай. Тэгээд одоо энэ алтан уулсын дэлхийн дулаалтай холбоотой бас энэ нэг археологийн бас нэг юм шинэ салбар Монголд бас би өнгөрсөн жил бас туршлаа л да. Одоо энэ мөнх цаст уулсын археолог гэж. Ice patch archaeology гэж англи дээр хэлээд байгаа. Snow patch гэдэг. Тэгээд тэр нь болохоор яадгүй хэр нөгөө дэлхийн дулаарлаар нөгөө мөнх цастай уулс чинь ингээд цас нь хайлаад нөгөө цасанд ороос ч нөгөө археологийн органик материалууд нөгөө хүмүүсийн эртний хүмүүс хэрглэж ийсэн баг зэвсэг янз бүрийн юмуд ингээд гарч ирдэг. Тэр наранд гарангуудаа яах вэ? Асар хурд угсанд өгөршөөд муудаад алга болчдөг. Эсвэл тэгээ ухаарад бүр ингээд органик материал чинь зүгээр хэдэн сарын дотор л алга болно шүү дээ. Тэгэхэд одоо ингээд Google-ийн зургаас ч юм уу эсвэл бол нүдэн баримжаагаар ингээд малчтын аман яриагаар ч юм уу ингээд алтан уулсын мөнх цастай уулсын чинь цас нь ингээд жилээр ингээд жижигрээд байгаа гэж байгаа байхгүй. Одоо өөрөөр хэлбэл тэр ёроолоосоо хайлаад. Тэгээ бид нар энэ жил Цэнгэл хайрхан уулан дээр тэр Америкийн Колорадо их сургуулийн судлаачтай хамт тийм хайгуул хийж үзлээ анхан шатны. Тэгээд тэгсэн чинь тэр Цэнгэл хайрхан уулын ёроолоос бид нар юу олсон гэж. Эртний хүрэл зэв бүр модтойгоо шөрөмстэйгөө бөөх ном сум номсомны сум тэр модтойгоо шөрөмстэйгөө бүр. Тэгээд тэр яг цасны ёроол ингээ хайлтсан цасны ёроолоос яг ингээ гараад ирсэн. Тэгэхээр тэр нэг хүүтэн цасанд ор байсан бас сайн хадгалагдав. Тэгэхээр тэр мөнх цасны дороос бас тэр археологийн соёлын юмнууд бас гарч ирдэг. Тэрийг хамгаалах асуудал бас их чухал болж байгаа гэж ингэж яриад байгаа тий. Энэ болохоор миний түрүүний нөө танаас асуугаад нэг хад нурддаг гэдэг байна шүү дээ. Энэ болохоор би асууж байгаа өргөшил байна тий. Тэ нэг одоо яг цаашаа үргэлжлүүлээд үзэх юм бол нөгөө одоо энэ зөвхөн Instagram-да хийсэн байгаа биш үү тий. Тэг яг явах юм бол ингээ үйл явдал явж ийсэн ийм том хаад ингээ нураад үйл явдал нь дууссан байгаа байхгүй. Тэр. Тэг энэ яг өргөшлөөр л явсан байна. Биднээс нэг юм асуусан юм. Бид нар чи одоо нэг хизэнээс ер нь одоо энэ хэрэгсүү дотор ер нь чон нохот холбоотой мэдээлэл ер нь хэр байдیں۔ Бид хизэнээс ер нь одоо чон шүтдэг болсон юм. Өмнө буг шүтдэг байжгаад. За ер нь чоны одоо чоны одоо юм гардаг археологийн дурсгал бол ховор л доо. Нохоо бол нэлээ эртнээс. Нохооч баг мал амтнаас илүү хүнтэй хамгийн анх нөхрөлсөн. Одоо гаршуулсан амтэн чинь нохоо гэдэг ба шүү дээ. Чон мон болов гэмээр яг хөө тиймэрхүү
бугуун хошуун дээр их хүртсэн тийм янз бүрийн цагирлаа хэвтсэн амтан нохоо ч юм уу тиймэрхүү амтд бас ганц нэг цөөн байдаг. Археологийн дурсгалаас чонын яс гарсан ганц нэг цөөхөн мэдээ байдаг. Гэхдээ яг тийм эртний одоо хөрлийн хожуу хөрлийн үеэс өмнөх тийм юмэр нь сонсчихоогүй юм байна. Тэгвэл яг чоныг шүтдэг болсон үзлийн тухай бол бараг л одоо 13 дугаар зууны үе энэ чон шүтлэг ер нь хожуу энэ Монголын эзэнт гүрний үеэр бий болсон юм болов. Одоо би сайн чонын шүтлэгийн тухай бол сайн яг нарийн одоо тэдийн үеэс шүтэж эхэлсэн байх гэж хэлэхэд хэцүү л юм. Хэцүү байна ер нь сайн мэдэхгүй. Та археологч хүний хувьд одоо янз янзын зурмд байдаг. Археологч доолсон гэдэг хайргаргийн бийт юм шиг тий аврах хүний яс юм шиг одоо энэ дэлхийн биш зүйлсийг гаргаж ирсэн гэж ярьдаг шүү дээ. Тэдэс та ер нь ихээр итгэдэг бай. Ихэнх нь итгэдэг. Ихэнх нь фотошопоор хийцэл юмнууд байдаг л да. Том гавлын ясан бастай хотлоо. Та тэгтээ дотроо тиймэрхүү юм ирээдүйд олж магадгүй гэж дотроо бас битүүхэн боддгоо. Бараг ер нь шинжилгээний хувьд бол би бараг тийм боломжгүй байх шүү дээ. Тэгэхээр тийцүү. Нөгөө нууц товчон дээр нөгөө бүрт чон гоо марлаас ихсэн гэж байна. Тэнгүүд яг түрүүн бодож илээ л дээ нөгөө болгон хошуун дээр ингээл болгон одоо гоо маралтай. Бол нэлээд эрт явж исэн юм байна. За тэгвэл сая ангаргийн асуултанд бас чон нэлээд сүулт байсан юм байна гэж байна. Тэгэхээр одоо яг энэ таны одоо археологч хүний хувьд ойлгож байгаагаар энэ одоо бүрт чон гоо марал гэдэг нь яг ямар хүмүүс байсан юм уу? Эсвэл бэлэгдэл байсан юм уу? Одоо хаанаас ирсэн байж магадгүй юм? Яг энэ дээр чинь бол яг нөгөө хоёр талтай тайлбар байгаа шүү дээ. Нэг хэсэг нь бол ерөөсөө энэ монголчууд ч угаасаа ер нь энэ ан амьтад шүтэн амьтдынхаа нэрээр хүмүүсийг нэрлэх юм одоо эртний уламжлал бол түгээмэл байсан. Америкийн нутгийн тий одоо индиануудын уг аймагуудын нэртэй адилхан тий буг тэр мэрийн нэрнүүд одоо хүртэл байт юм л. Тэгэхээр Монголд бас тийм байгаа. Тэгэхээр яг зүгээр нэртэй нь холбогдуулаад манай энэ их сургуулийн Эрдэм нот багшийн нэг бичсэн тэр нөгөө юуны Алунгойхийн домог гэдэг номон дээр нөгөө бүрт чон юу хэний Добон мэрэгний 3 хүү нөгөө 2 хүү гараад дараа нь Алунгойгоос ч нөгөө 3 хүүхэд дараа нөгөө гэрлэр төрсэн 3 хүүхэд байгаа шүү дээ. Бухаа хатагийн бодонч юу бугаатуу сальчи бодончор мунхаг гэдэг. Тэгээ энэ 3 хүний чинь нэрийг ингээд үзэхээр нэгдэх нь бух гэдэг нэртэй юм. Хоёр дахь нь буг гэдэг нэртэй юм байна. Гурав дахь нь бодон гэдэг нь бодон гахаа гэдэг нэртэй юм байна. Тэр чинь манайхан болохоор бутанцар буюу одоо нөгөө бутаж хүүхдийн нэр мэргээд ингээд байдаг. Гэтэл үлгэр туйлсдын гахаа энэ одоо хүчтэй шүтэн амьтдын энэ нэрээр нэрлсэн энэ туйлсын баатар энэ чинь маш олон байгаа шүү дээ. Тэгэхээр тэр нөгөө нэг түүхэн үе уламжлалын дагуу шүтэж ирсэн амьтдын нэрээр одоо бид нар өнөөдөр хүүхдийн нэр өгт бас нэг бэлэгдэл бодно шүү дээ тий. Яагаад исүү гэд нэр өгöd байгаа, яагаад тэмүүжин гэд нэр өгöd байгаа. Тэр чинь бас цаана бидний нэг бодол, оюун сэтгэлгээнд нэг тийм нэг одоо бас нэг дадлага учир байгаа учраас хүүхдээ бас нэр бодож өгөн ламаас асууж өгöd байгаа нэг л нэг бэлэгдлийн ойлголт байгаа. Тэгэхээр бас тэр эртний уламжилд байж яагаад гэвэл одоо тэр Добон мэрэгний 3 хүүхэд гэхэд одоо бух гэдэг чинь үхэр шүтлэг чинь бүр палеолитийн үеэс чулуун зэвсгээс үхэр шүтдэг байсан. Дараа нь буг шүтдэг байсан бид нар тий. Бугуун хошууны соёлоос тодорхой. Тэгээд дараагийнх нь бодон гахаа гэдэг бол одоо зөрөгтэй юм руу дайрах юм бол эргэж буцдаггүй. Одоо бас нэг хангаан эн чинь байгалийн нэг том хүчит амьд шүү дээ. Тэгээд тэр бодон гахаа нэрийг өгчээ гэж ингэж бичсэн. Тэгэхээр тэр бол үнэхээр гайхалтай тайлбар. Тэгээд яг тэрнтэй адилхан одоо тэр бүрт чон гоо марл гэдэг бол монголчуудын язгуур шүтээний одоо шүтэнээр нэрлэгдсэн л хүмүүс түүхэн хүмүүс гэж одоо манай түүхчдүүд хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр яг бэлэгдлээ утгаараа өгдөг бол бүрт чон гоо марл гэдэг нэртэй хүн ирэхийн тулд чонтой бугтай газраас л ирсэн болж таарах гэдэг юм тийм. Буг чон шүтгэл тийм л хүмүүс бай таарах гэдэг. Гэхдээ яг хуу манай бугуун шүүн дээрх бугнууд бол марл нөгөө эр бугнууд эвэртэй. Согоо бол эвэргүй байдаг шүү дээ. Тэгэхдээ нөгөө юун дээр бол нуус товчны эхлэл дээр бол им одоо хүсийг илэрхийлж байгаа шүү дээ. Марл одоо бүт чон гоо марл гэж одоо гоо марл хоо марл одоо хоо гэдэг чинь ухаа одоо тийм гэсэн утгатай үг шүү дээ. Хоо марл гэдэг чинь эртний одоо ухаа зэгэл цайвар тийм одоо гэсэн утгатай тийм өнгийг илэрхийлдэг. Бүрт гэдэг нь бүрий гэдэг нь бор одоо тийм хөх мөх гэсэн бас эртний тийм одоо өнгөний илэрхийлэлтэй тиймнүүд байхгүй. Тэгээд энэ дээр зөндөө манай
эрдэмтэд энэ тайлбар нэрийнхэн тайлбаруудыг хийсэн байдаг, өгүүлбэрүүд олон байдаг. Яг энэгээр дагнаад бас. Тэгээд энэ бол түүхэн хүмүүс байжээ гэж манай одоо ихэнх одоо эрдэмтэд бол үзэж байна. Тэгвэл тэр түүхэн хүмүүс нь мэдээж тэр одоо Овг аймгийн шүтэн амьтад юм уу тэр тотем шүтлэг гэж ярьдаг тэр язгуурын шүтлэгийн амьтдаар одоо нэрлэгдсэн. Тийм л одоо түүхэн хүмүүс байсан. Тэгээд одоо эн чинь нөгөө эргүүний хунгийн домог гэж байгаа шүү дээ. Монголчууд тэр 6 дугаар зуун Түрк Овг аймгуудад цохигдоод ингээд 2 овг Хянукус гэдэг 2 овг ингээд зутаагаад нэг ийм том одоо хадан хисаа одоо тийм том ийм газар руу орж нуугдаад хэдэн зуун жил усны дараа өр хөвгтүүд нь өсөөд төмрөөр хайлуулад гарч ирээд тэгээд тэр нуус тавчууны эхэлчин тэр нөгөө нэг тэнгис далай гаталж ирээд онон мөрний их дэлгүүн болдог гэдэг ингээ ирлээ гэдэг чи. Тэгэхээр тэр түүхэн домог ингэж хоорондоо авчилж чинь тэр газар нь магадгүй байгаль долоо орчинд юм уу эсвэл хаан чим гэдэг нэг хэд хэдэн газар түүхчид янз бүрээр ярьдаг. Нэг хөвсгөл далайн тэнд бас яг тиймэрхүү яг одоо байгалийн тогтц яг юм одоо юм авчигдмал те яг юм чулуун юу тэгээ тэндээс бас юм олдсон гэсэн үү яг тэр нэг яг хөвсгөлийн хатгалаас хойш байгаа нэг амралтын газар 100 гэр бүлэрээ очихгүй. Тэгээд тентхийн тэр амралтын газрын хоолны газар нь ингээд уншаа байдсан чи энэ нутаг нь ийм ямар нэртэй лээ. Цагаан юу лээ нэг тийм нэртэй юу ч гэсэн тэнд нэг юу олдсон. Тэндээс бараг Монголын одоо ирээдүйн одоо тэ том эзэн төхөрөн болох тэр эхлэлээ тавигдсан гэж байна. Тавигдсан одоо тэнд нутаг усанд одоо аврагдсан ч гэдэг юм уу те. Тиймэрхүү бас юу сонссон байна. Би яг нэрийг сайн санддаг бай. Юу ч гэсэн тэр хөвсгөл хавцаа тэгээд байж байгаад одоо тэнгис далай гэхэр одоо хөвсгөл байсан юм болоо эсвэл тэр авины гол байсан юм болоо те гэсэн тиймэрхүү бас таамаг явж илээ. Тэр би нэг сонин дээр одоо түүхэн газар зүйн судалгаа хийж үзвэл одоо сонин юмнууд одоо манай түүх домогч их байгаа. Тэгээд тэрийг тогтоох, тэрийг одоо соруулж үчигтэй харгуулж үздэг, нэр мэрийг үздэг олон одоо эрдэмтэд бас ажиллаж л байдаг. Тэгээд яг одоогоор яг тэр эргүүний хүн хаана байгааг баттай тогтооцсон юм бол байхгүй. Тэгэхээр тэр нэг 2 овг аймаг ороод мал эдийн өсөхийг бодоход нэлээд том одоо хөндөй уулс нэлээд том газар нутгийн хүрээндэл юм байгаа л да тэр тодорхой. Тэгэхээр тэр нь одоо чухам хаана байсан юм. Тий. За тэ яриад байвал бас дуусчих юм байна тий. Гэтэ залуустаа бас сонирхолтой байсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд мэдээж одоо Монголынхаа сайхан байгаль тэг газар орноор явж байхдаа одоо энэ түүхэн дурсгалт одоо энэ олдвор тэг энэ үлдээсэн энэ мэдээлэл тий үнэлж баршгүй одоо энэ амьд түүхүүдийг сайн хамгаалж яваарай. Хүүхдүүд өр хүүхдүүдтэй бас сайн сургаж тий ингэж одоо ямар утга учиртай ямар үн цэнтэй гэдгийг нь бас одоо тайлбарлаж яваарай. Тэгээд одоо бас одоо цаашдаа одоо тий энэ талаар сонирхож байгаа залуучууд байвал бас тий бас ийм манай Монгол орн чи ийм баян юм биш үү. Одоо диважин гэж штэ тий энэ юуны одоо археологийн диважин улс юм байна. Тэгэхээр энэ цаашдаа бол яг бидний ой санамж тий бидний хин гэдэг одоо энэ юуг бүрдүүлж байгаа дүр зургийг бүрдүүлж байгаа их том одоо ийм зүйл юм байна. Тэгээд одоо энийг устгах байгаа хүмүүс бол яг ой санамжийг л устгах чинь гэсэн үг тий бидний. Бид нар хин гэдгээ мартна. Ямар байснаа мартаад эхлэхээр тэгэл өөр соёлыг шүтээ. Бид нар хэн болох вэ тий тэр чинь бас аюултай болж байна. Тэгээд баярлалаа танд. Тэгээд цаашдын ажил өсөлт нь бас томоос том амжилт төсөе. Тэгээд танд бас залуучуудад захиж ярих юм байна уу? Эсвэл за ерөнхийдөө сонсогчтой хэлэхэд ер нь монголчууд эртээр үеэс угаасаа олон үеэрээ дамжиж өв уламжил ер нь өнгөрсөн түүх өвөг дээдсийнхээ үлдээсэн ямиг бол үргэлж хайрлж нандинаж ирсэн. Энэ уламжлалаа алдалгүй үр хөвгтдээ сургаж бид нар одоо хойч үедээ одоо энэ өв соёлоо бүтнээр нь бүрнээр нь хайрлж хамгаалж хүргэж одоо хойч үедээ дамжуулах юм үүрэгтэй. Монгол хүний одоо эргэн хүний үүрэг бол одоо тийм. Тэгэхээр энэ үүргээ ухамсарлаж одоо саяны хэлдэг тэр өв соёлоо хайрлж хамгаалж үргэлж одоо нандинж байхыг одоо хүсье да. Тий. За танд ирж ярилцсанд баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.